So, Oh, more crashing. Luckily for these guys, they're doing it to them on purpose. Luckily for them, they're not gonna, be shot at by an entire team of. It was IHC actually, bridge camping. So crashing into things right now, not too punishing. But later on, gotta watch out for where you're driving, especially if you're the driver. But it's tough sometimes, right? Because when you're driving in the vehicle, you're able to third-person peek, meaning you could rotate your camera around while driving in a certain direction without affecting the drive. And when you're getting shot at, of course you want to see who's shooting you and from where, so you get a better idea of what's going on. Then that means you're not keeping your eyes on the road, and it becomes a deadly mistake sometimes. За айхоо yellow group-ийн 2 дахь өдрийн тоглолт буюу You have to have your spotter, you have to have your driver. Second, if you're in that passenger seat, your job is to spot out who's shooting at you. But 2 өдрийн тоглолтын хамгийн их нэмэх Erangel Mafin тулаа эхэлсэн. Очроо хаяа өрөмдөргий. Үлзэж байгаа бол дотор өрөмдөргийа. The only job you have as a passenger, but За өнөөдөр өсөлтөж би ч нөгөө камер өгөх гэж ижээ бас жоохон техникийн ажил хийсээр агаад 3 минут за 4 минут хоцроод ороод ирлээ. I'm so sorry. Пүж өрөөмөн дүргий. Монгол зүг хасч өрөөмөн дүргий. За тэгээд хамгийн их нэмэх Erangel Mafin тулаан өнөөдөр бол тоглолтынхаа 50% хийх ёстой баг тамирчид хасмууны каст үнэн эмоцгүй байна гэнэ очроо. Түмэтэмэ хаа өрөөмдөргийн яриг сайхан өнгөрүүлж гэж байна. За манай орж ирсэн байнгын үзэгч мань бүгдөө өөрсдийнхээ чадах чинээгээр шеэр хийдэг. Дээрээс нь топ фэнэд мань орж ирсэн бол өөрсдийнхээ нормынхаа шеэрүүдээ хийгээд эхэлдэг баа шүү. Орч хоёр өрөөмдөргийн зал соём ба өрөөмдөргийн YouTube яач юм YouTube дээр явж гин уу лайв стрим явж байгаа та. IT спорт амжилт өчигдөр нэлийн хүнд тоглолт хийсэн төдөө ялаад өгөөрэй гэсэн маань бэлэг Монгол. IT спортын бол гоё гоё тоглолтыг хийж байгаа. Харцангуй бас гоё эхлэсэн шүү. Одоо бол тэд ойрол ранкед 5 дугаар байран дээр 57 поинттай явж байна. За харин хамгийн ихний overall rank 1-р байгаа баг бол Geek Fam 92 поинттай явж байна. За тэгээд өнөөдрийн энэ 6 map дээр үр дүнтэй сайн тоглолтыг хийх юм бол IT Sport-ийн overall rank ууршин мэдээж ахиулах ёстой. Ер нь бол ахиулаад дээшээ гараад ирнэ гэдэгт нь итгэлтэй байна. Өчигдөр бол бид бүхэн IT Sport-ийн гал гарсан гой тоглолтыг хүлээн авч үзсэн штэ. Тэгээд Оч баярын халууд хүүд Тусламжийн гараа сонгож Хандвайнд өчигдөр нэгцэн хүмүүстээ маш баярлалаа. Өнөөдөр бас Хандвай маань үргэлжлээд энэхүү Yellow Group-ийн тоглолтыг 27-ны орой дуусах хүртэл энэхүү Хандвайнд явуулж байгаа. Тэгээд халуутгууд туслах хүмүүс сайхан сэтгэлтэй хүмүүс маань Хандвайнд маань нэгдэж donation илгээж энэхүү хүүхдэд бас амьдрал бэлтгэдэг жижигэн ч гэсэн тус нэмэр болоосаа гэж би хүсэж байна. Тэгээд Zenged NS Force хажууд Fire Many rotation явсан. Thankfully for them, it doesn't seem like Nongshim Red was. So Fangriman Kinchin буцаад rotation хаашаа татлаа зүүн талгаа. A stock rotation to make immediately as soon as they reach the mainland. Тэгээд Хандвайны хадлаад би гоё камера өгж байгаа. Завсралгааныхаа энэ мафиг дуусаад завсралгааныхаа үеэр бас гоё тодорхой бас дэлгэрэнгүй товч тодорхой гэнэ юусэн чигээр дэлгэрэнгүй бас гоё мэдээлэл өгөх болно. Тэгээд За яг фарм иргэн дагуудынхаа 2 цэнхэр байшин дээр Fangry Manager position-ыг бол эзэлсэн байна. За Blue-ны гадна талаас Vivo Kid болон Game Lord-ийн орж ирнэ. За Shelter-ийн зүүн талын 2 апартыг Phase Clan-ын эзэлсэн GK Satan Ragnar за NS Red Force хажуудлаар rotation хийн. Эднэр урагшаа цэнхэр байшин руу хэрвээ явдаг юм бол тэнд Fangry Man аль хэзээ ирсэн байгаа шүү дээ. Мундаг кастима буянтаа гэсэн маань пүүж баярлаа. Энэ аль зүгээр нэг мундаг сайныгаа гахуулах гэсэнгүү харуулах гэсэнгүү зүгээр л өнөөдөр хүсэлт тавиад ээж аав надтай холбогдоод хандаад тэгээд 6 сартай хүүхдэд жижигэн ч гэсэн тос болчихсон гэсэн сэтгэлийн үднээс энэхүү хүмүүсийг уриалж үзэгчтэй уриалж тофонод уриалж энэхүү Хандвай энийг эхлүүлээд явж байна. За тэгээд орж болох юм уу гэнэ дөлгөөн энэ room нэгдэггүй дэлхийн аваргын лиг стейшний тоглолтод явагдаж байгаа шүү. Манайхан бас гоё штэ. Room нэгдэж ин гэж ойлгоод орж болох юм уу гэж ороод ирнэ. The Geek Fam overall rank-ийн 1-р байран дээр байгаа баг тамирчид бид нар харагдаж байна. За ерөнхийдөө Place-ны центрийг авах гад ийхүү иргэн дагуудаа шахаад ороод ирсэн юм болоо да. За Dream-руудын тоглолт багийн тоглож Dream-руудын
нөө strike-ны хувь бол маш өндөр байд юм байна. 31% гэж гарч ирж байна. За 4 тоглогчийн хувьд 31 гэдэг бол дунджаас дээг өрөнө гэсэн. За Бишиктас Нор Макэш өгсөн байна. Чимэцэр отхон баяраа маш баярлалаа чи. Намууха hi babe. За намууха лайв стрим хийж байгаа юу? Геймплей энтер явж гинэ намууха. За тэгээд хэрвээ минь лайв стрим хийгээд геймплей энтер явж байгаа бол би чанд бас ингээд уриалмаар байна. Donation хэрвээ авдаг дансандаа чи donation авахын оронд хэдэн өдөр геймплей лайв стрим явах юм бол тэрэн дээр гоё энэ оч хоёрын халуут гэдэг энэ 6хан сартай хүүхдийн эмчилгээнд зориулсан бас хандвийн donation ажиллуулаад жижигхэн ч гэсэн хандаг бас цуглуулаарай гэж дүүдээ бас уриалмаар байна. Манай стрим хийдэг охин ороод ирсэн үзэж байна. You have one bad day trying to execute this style, which is quite difficult to pull off game after game. GK Fangriman Sven артлаас за rotation давтсан хөөгөө дахиад ах шиг байгаа Sven дээр 60% damage ороод ирсэн. Good showing артлаас за GK-ийн гуруулаа Watson дээр гуруулаа суудсан rotation залгуулад явж байгаа. Эндээс болоод бас spray өгсөөр байгаад тоглолттой суулж боломж байсан. За Shelter-ийн уртлын Skull-ийн бортолгоон дээр бишээ Shelter-ээс хойш price-ны дээдлийн өндөрлөг рүү Fangriman-ийн rotation өрнүүлсэн. За Fangriman яг артталт нь бол Бишктасын тамирчид байгаа да. Тэр цаана тэр хэлээгүй юу. Fangriman Skull-ийн price-ны орой дээр Симбаатан дээр инхүү ороод ирсэн бол Бишктасын талаач Peace багийн талаач руу нийлэн хүчтэй SP гэж VVX-ыг ямар ч байсан нотлох хэмжээний улаалгаад хайсан ганцхан шот очсон бол Fangriman дээр ихний нокаут очих байлаа. Once again, second circle pops up. Donation авдаггүй бас геймплей явахгүй байгаа гинэ. Хэрвээ чамайг тэгээд геймплей авахдаа бас donation алертн дээр хандын аян интер өрнүүлэх юм бол бас үздэг дэмждэг хүмүүс ч бас хөөрхөн хандаг уг хийх байхад тэгээд би бас нөгөө хакатай бас нэг холбогдъё гэж бодож байгаа мартчих. Өнөөдөр айгуу завгүй өдрийг өнгөрөөлөө тэгээд орой бүр миний ажил амжихгүй бүр арай хийж сая ямар ч гэсэн лайв стрим ороод ирсэн. Би бас нөгөө оройхоо ногоон юу фон энтриг янзлаад өөрчлөөд бас гэртээ ажил хийгээд хатан зэрэг өнөөдөр 2 chicken зооглоо гэсэн байна. Яг хужаа дөрөв цоцох хараг сонирхолтой эрхэм хүндэт ноёд хадагтай гахаа нохой байна. Geek Fam and HVVP, also for HVVP, I mean, having a bad day on the literal last day, the literal last opportunity that you have to put up points. I mean, you couldn't have talked about like worst timing. Yeah. It does happen. It does happen though. You are in a PMGC stage. Fate clan. За Fate яг урдаллаас GK ороод ирсэн. Fate-ийн бол модны үйлдвэр дээр ерөнхийдөө position-ыг эзэлсэн байгаа юм байна. За манай IC Sport-ийн ноо дээрээс rotation хийгээд орж ирж ирсэн. We'll have to wait and see if they'll be able to do it, but Fangriman is GK. За Slayer гэдэг буугаар Saren single type-д өгөөд байна да. Энэ би олон тоглогчдыг энэ ерөөдөө Slayer гэдэг буу Slayer гэж бууг одоо барьж явах ер нь сайн мэдх юм байна. Тэгээд ер нь бол damage үед бол бас нэлээд өндөртэй ордог буу байгаа. Тэгээд энэ мэрэгжлийн тоглогч нар Slayer агиух барьж буудд юм байлээ. За IC Sport-ийн ноод дээрээс rotation залгаалаад farm-ийн ойролцоогоор бараг ороод ирэх юм болоо да. Урталт нь Geek Fam явж байгаа. Яг их зуртлаас мэлт талаас орох юм бол яг энэ замын уулзур дээрээс Disavir байна. Цаад нь NS Red Force байна. Тэгээд Geek Fam байна. За IC Sport-ийн rotation одоо бол гоё явж байна. Нөгөө газарт очсон үг нэ оцсон шүү дээ хатан зэрэг би маргааш яг гоё завтай амралтын өдрөөр гоё юунууд эдит хийгээд видеонуудаа оруулаад тэнд очсон сайн сайхан зургуудаа тавиад гоё тайлбартаагаар оруулнаа. Би тэгж амжихгүй яваад байна. Тэгээд маш олон хүмүүс мэдээж асуухан тодорхой асуулгүй яах вэ? Installer-тай байхгүй болохоор Nova Dead байна одоо IC гэн харин Nova Dead байгаа штэ цаадалчин. Дүлгөөнийг манай модератор шууд бандаад өгөөч. Зайл энтер гинэ room нэхгүй дэлхийн аргын лиг стэйшний тоглолт явж ин гэдэг тахт чинь яад юм ойлгохгүй үдий том болцоож том болцсон хөлт юм шиг байх юм. Ганц толгой хаа өрөөм төргий. За 24,704-ний donation хандив орж ирсэн намуугаагаас шилжүүлсэн байна. Намуугаа би баярлаа. Чиний илгээс энэ хандивын энэ сайхан сэтгэлийн тус тэм хүүд маань эмчилгээнд нь бас
далаад туслалмэр хувь нэмэрээ оруулна. Ер нь бол Даниш хэлгэж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэр бүх хүмүүстээ л баярлалаа гэдгээ дахин хэлж байгаа. За Game Lord Rotation Shelter-ын за Mansion-ээс гараад Price-ын чиглэлтэй явах нь маш сонирхолтой байна. Кастраныг амрыг ирж хамрыг Сивья орой мэнд хүрэгчий заяа та нар зүгээр яшгил байна нэ. Маш баярлалаа ханд байнд нэгдэж байгаад чинь. Зайхо Furious Gaming Shelter-ийн зүүн талын замын уртад байдаг апартмент дээр позишныг эзэлсэн байгаа л арталт нь IT спортын скуулийн бортлогоос орж ирэх нүдэ. Доотлын Farming Warehouse-тай байшин дээр хоёр талаж Gadless Зиол нар дэшээ бор скуулийн бортлогоор гараад ирсэн байгаа юм байна. Day number 1. They see where they are in the leaderboards. They know what they need to do to keep up in the top, and they know what they. Game Lord-ийн price-ны доотлын за хоёр ерөнхийдөө гүн шууд байдаг тэрлөө ороод эзэлчихэж байгаа юм байна да. Geek Fame-ийн NS Red Force-ийн эсрэг Milta Power-ын цэнгэр байшингууд дээрээс 3 дахь цааны Blues-ын шахаж дуусгаад өртөө 12 секундын хугацаа үлдсэн байна. Stonex hello Roman Turkey. За ер нь бол Shelter Center-тэй place-д татсан байгаа. Одоо энэ зоны таталт хаашаа татах нь гэдэг нь маш сонирхолтой байх болно. За Shelter-ээс цаашаа би Mansion тал руугаа Shelter-ийн цаадлын ягааны цаадлын мөөг дамнаа цаашаага задгаараа татчихж байгаа. Train to Kill-ийн энэ position бол маш гоё position байна гэж бодож байна. IT Sport-ийн rotation өргөжлөл нь мэдээж зоргоо центрлэг байх. NS Red Force, Geek Fam бүгд хөдлөхстэй. GK Gate 2 давхарт нээд татгсан хөвтөд байгаа тоглогч дээр Genesis Daybot ороод ирсэн гадна талаас нээд явуулж байгаа юм байна. Satan Daybot эсрэг. За GK-ийнхэн бол хоёулаа Genesis-ийн тоглогч руу шахчихж байгаа юм байна эндээс. Member here of Genesis Dogma, and this is what we were talking about yesterday. We saw this happen yesterday with Genesis. They didn't have that opportunity to save their teammate once again. Not in a position. Daybot ногтаан өнгөрсөн first blood-ыг and for Genesis there's no road to recovery from this. Багтаа авчирсан. За Disable Lamborghini ногтаан өнгөрсөн. Genesis эндээс эвгүй байдалтай орсон. Нэг тоглогч нь хоёр тоглогчийн хажуудад Harry Potter дээр нокдаун болцсон байгаа. За Boom Sigolаад тарсан Geek Fang you had every rabbit дээр нокдаун өгсөн. NS Sport гэхдээ айлыг хийлгэж аялж байгаа юм болоо да. Тийм байна. Viva Kid Drain NS IJL дээр нокдаун өгсөн. Geek Fam Mika Portal Discovery-ийн тоглогчийг унгасан болож хаажуулаас нь Geek Fam Mika инхүү дуусгаж байна. За Geek Fam 2 elimination point-тэй NS Red Force 1 elimination point-тэй 16-тай буюу хамгийн их тоглолтоос гарсан. 15 тимийн 58 тоглогчийн тулаа үргэлжлэж байгаа. Discovery Frankie ганцаараа соолоо болсон Geek Fam Mika руу spray өгөхгүй тэн Discovery-г дуусгаж байгаа. Гэхдээ Frankie руу Geek Fam you high мөргөд аваад ирсэн. За Frankie-г дуусгачлаа. Xavier нэг хилтэй 15 дээр дуусаж байна. 14 тимийн 55 тоглогчийн тулааны үргэлжлүүлэн үүснэ. Face Club Vintonos knockdown болцсон. За энэ ч GK яваршаа Face руу шахаж байгаа юм байна. Дээдлийн high ground руу гарч ирсэн. Жаахан хүлээс нь зүгээр мөнзөшгүй амжилт гинэ. Хурлаатраа сайн оройн төргий. За Face-ийн яг уртлаас нь low ground-аас GK өгсөд аваад ирсэн. Prioritizing the high ground and working down. Of course, I don't think they expected this many teams, this much chaos up here. GD Gigs right now trying to throw some nades over. FaZe did lose. No, FaZe had a player knocked, but they're up at За GK-ийн баруун талын low ground-аас Viva Kids Furious Game Molly Wonder knockdown Viva Kids Sela M4 Drux-тэй single taper бараг л өглөөд Train to Kill Rig за Train to Kill байлдаад Team Falcon дээр ихний knockout-ыг өгсөн. GK FaZe-тэй байлдаж байгаа. FaZe-ийн тоглогч дээр knockout өгсөн байна. Mr. 5 дээр knockdown-ыг өгсөн GK IT Fangman яг дадлан low ground-аас Time Entertainment за GK Ragnar дээр дуусгаад авсан Genesis Geek Fan улаж юу хаяа мөргөд аваад ирсэн. За юу хаяа улаацсан шүү дээ. Boom эндээс дүүлээ авчих боломжтой. Boom өөрөө бүтэн гэсэн чинь Geek Fan бүтэн squad-аараа шахчихж байгаа юм байна. Boom-сийг дуусгаад авсан. 14 дэх байн дээр Genesis Cheats 2 elimination point-тай дуусаж байна. За Geek Fan-ийн чинь 6 elimination point багаараа хүрчжээ. Үнэхээр аимшигтай юм аа. Багийн domination буюу 5 kill point орсон. And the edge of zone in a decent position.
still managed to keep 4 up to 5 eliminations. За, Playson's center дотоогоор Tamentтэй болон Trent kill game Lord ороход маш ойрхон цаатай Gig Fame-ийг дуусгаад бас нэг талч чинь ямар ч байсан eliminate хийгээд авсан GK. Gig Fame-ийн Snipester knockdown өгсөн. Zem Rudy knockолцсон байгаа. Viva Kid эндээс бүтэн squad-аар Gig Fame-ийг буулгачих даунийгээд авчих боломжтой байж тээ. Viva Kid дөрвөлтөд Gig Fame-тэй байлт чинь Adrian уршаага нээдийг савж идэг. За, Микатер knockdown болцсон. Gig Fame-ийг дуусгаад авсан. За, эднэр бол Viva Kid Fan Gig Fame-ийг 7 elimination point-оор 12 дахь бэндээр дууссан. 11-ийн тимийн 42 тоглогчийн талаар цааш үргэлжлээ. IT Godless за First game-ийн тоглогчдоор knockdown өгсөн. IT Sport-ын чинь double knock өгсөн байгаа. Дахиад Mollywan руу Shelter-ийн ягантлын тасган талын амнаас инхүү Godless mini 8x-д single tap-ыг үргэлжлэж байгаа юм байна. Looking very strong, very healthy as a team and gatekeeping out the Furious gaming team. Furious gaming. 19 цагаас яг эхэлж байгаа. Би 4 минут хоцроод аваад ирсэн байна шүү. Жагас сайхан. Viva-гийн багаараа 5 elimination point төрж байна. За энэ Furious gaming team kill point-тэй 11-р байранд дууссан 10 тимийн 37 тоглогчийн талаан цааш үргэлжлэх бол IT Sport 2 elimination point-ыг багтаа авчирсан. Одоогоор full squad-аараа энэ Shelter-ийн тасган талын амд position-тэй байгаа. Viva Kid за School-с Price нь чиглэлд rotation-ийнхан бол 4 Angry-ийн мөрөгч боломжтой. Godless Team Falcon Damar knockdown-ыг өгсөн. IT Sport өөрөө knock-ыг зөврүүлээд авцсан байгаа. Гэхдээ зүгээр аман дотроо нокорсон байгаа босгоод ирнэ. Нэр хүнд ирхмэ хаа өрөөм төргий. 4 Angry-ийн эсрэглээс за Viva Kid rotation-ээр үргэлжлүүлээд Sela ашаагаа татхаахаа эндээс яг даалтын GK-с Satan чулууны cover-тай байгаа. 4 Angry-ийн бишгтаастай knockdown өгөөд Zesi дээр knockdown өгсөн. Zesi дуусгаж 4 Angry-ийн 4 elimination point авч ин гэтээ Kinchen дээр бишгтаасын NJS Diffy spray ороод ирлээ. Speaking of control, Besiktas right here controlling the Besiktas enjoy. Better than the high ground because the high ground. За энэ Fangmin high ground бол гоё л байна л да. Ер нь бол Playson's зах дээрээс яг эсрэг талаас нь Besiktas-ийн low ground-аас их тойргоо орж ирсэн. Тэдний доотлын Harry Potter дээр Entertainment team position ба Team Falcon Neverland талаас ахаад spray өгөх юм бол сугарлаадаа тоглогч IT Godless за Team Falcon ягаантлын ам дээр position ороод ирсэн. За GK дуусаж байна. GK 10 дахь байран дээр 1 elimination point-тай дууссан бол 9 тимийн 35 тоглогч цааш тоглолтын үргэлжлүүлсэн. Viva Kid багаараа ямар хөөрх юм бэ? Viva Kid чинь 6 elimination point-тай болцсон явж байгаа. Team Entertainment on the next Team Falcon дээр knockdown-ыг өгсөн үү? Яа, Fangmin дээр Viva дээр knockdown өгч өдөр дэглээ ground руу. За, IC Ziol нар ягаантлын амруу шахаад аваад ирсэн. Team Falcon ам дээр бол бөөгнөлдсөн 4 хүн байгаа штэ эндээс гой дүүлэдэг авчих боломжтой. Team Falcon-д IC Sport-ийн зүгээр л тулчин Falcon Never Alone-ыг дуусгаад авсан. IC Ziol дээр зүрлээд нөх өгсөн байгаа. IC Ziol-ыг revive хийн. Team Falcon-ос дуу тоглогч үлдэх шивтэй замаар үлдсэн байна. Замаар Йосеф нар үлдсэн, дуу тоглогч нар үлдсэн. IT Sport-ийн хэмтээс дуусах боломжтой. Trent гэлэн Jane гитаа IT Sport-ийн тоосгон талаас нь нөхөгөөд замаар гараад ирэх юм бол хайргүй шүү. Энэ моолоо очих юм бол дөнгөж босох гэжсэн тоглогч нар эвгүүтэй шүү. Цаашаа босмоор байна. Ziol дууссан байдаг юм. IC Godless-ээр revive хийх хэрэгтэй. Яа за Team Falcon-ыг IC саалаа хийцээ байлаа. IT Sport 3 elimination point дээр унсан. За энэ ягаан дээр position хийсэн Trent kill-ийнхэн бол IT Sport-ийн dimension дээрээс ямар муухай дарамт очруулчих да. Janice IT Sport дээр нокороод ирлээ. Түүнээс биш гадна талаа дээр олон нокоог байсан бол IT Sport-ийн ганцны нокоор revive хийж босгож Team Falcon-ыг шахаад дуусгах боломжтой байлаа. Гэхдээ зоон дотор байсан байж яагаад ч юм амар яарч нааша шахсан бол да. Гэхдээ ер нь бол IT Sport-ийн тамирчид ер нь бол зүгээр алаад явчих гэсэн бодлоготой явж байгаа юм. Team Falcon Yosef Team Rejecting Rage дээр knockdown-ыг өгсөн. Энд хоёрхан тамирчин байгаа. За гэтээ багийн тамирчин Damar knockdown-тай болцоогоо Yosef
Амруу шахыг Divine duel 2 байгаад байна. Yosef бол хайрг болчлаа эндээс. Хайрлаг татчихахтай. Fine Gremlin 2 талаас нокдаунтай болсон. Team Entertainment-ийн чиндээс сэвжидэг шүү. Team Mormon дээр нокдаун өгсөн. Swan ганцаараа соолоодсан. Kinchen нокорсон байгаа. Fine Gremlin-ийнхэн бол бас дуусах төглөө. За Swan Kinchen дээр ямар ч гэсэн чулууны cover-тай revive бол хийчих юм байна. За Dawlin low ground-аас Бишктасынхан бас орж ирж байгаа. Минут 30 секундээр Blues-аны шахаа явагдана. Kinchen-ийг Viva Kid дуусгаж байна. Fine Gremlin дөрөвлөнд шин поинттай 8 дугаар байран дээр дуусаж 7 тимийн 20-оор тоглож үлдсэн. Ганц бол хаа ихний map уу гэнэ. Тимээ ихний map шүү. Чи бат баян орой мөн төргий. За, Team Entertainment бүтэн squad-аараа 3 elimination point-тай явж байгаа л Бишктас Enjoy plays on the knockdown болсон. Enjoy гэхдээ дуусгаад авчиж байгаа. Viva Kid-ийн 8 elimination point. Team Entertainment double knockout-тай. Shelter-ийн ягаан Shelter 2 шорон 3-ын дундахын задгаа дээр Plays-ны центр татж таарсан. Plays-ында Бишктас Peace дуусаж байна. Бишктас тэг хилтэй 7 дугаар байран дээр дууссан. 6 тимийн 19 тоглогчийн тулаан цааш үргэлжлэх болно. Trent Gillen Legend Team Reject-ийн далууч дээр нээдэр knockdown дуусгаад 7 дээр the only real competitors to them are well each other but coming through from that Норма хийсээр орж ирлээ гэсэн байна. Баярлалаа гандуулгаа. Өнөөдрийн бүрэлдэхүүн бол галыг асаанаа гэсэн байна Хүрлаатар. Ихэнбаатар Shelter-ийн наман дээр дандаа очиж унаж байх юм аа. Өмнө бас унаж байсан л гэж байна. Ер нь бол IC спортын тамирчдын тоглолтын хэв маяг бол нэг юм game mode буюу одоо тий strike mode дээр тавьсан юм шиг л тоглолтуудыг угаасаа хийгээд байгаа. Ер нь ч тэр тоглолтод доо. Тийм ч бас IC спортоос бол дэлхийн том байгууд буюу Navy Навал бас айдгийн гисэн гээдтэй гэж. Team Entertainment 6 тимийн 18 талаачийн тулаан Team Entertainment full squad-аар явж байгаа. Trent гилийнхэн бол бас Game Lord бас бүтэн squad-аар явж байгаа. За бус нь бол ганц нэг талаачаа алдцсан. Одоо бол Plays-ны центр руу Trent гилийнхэн ямар ч ясан гоё ороод ирсэн. Заан дараагийн зооны талтаар хаачих вэ гэдэг нь бас эргэлзээтэй. Game Lord яг энэ шоронгоос ягаан авах зам яг энэ хэсэг чинь бас нэг хөөхөн төвгөр байдаг учраас Game Lord-ыг тамирчид бол цааталтаас хөөхөн cover орчоод байгаа юм шиг байна да. Trying to kill just getting a slight more of a zone blessing in this situation and for Viva Kid for Viva Kid Trent за Blues-нд шахагдаад наашаа орж ирэндээ Trent гилийн position гоё юм болоо да гэж харж байна. Team Falcon-ы соолоо талж Yosef тэр дундуур RB-тэй явах шиг байна. IT таварлах арга байдаггүй маш эвгүй тоглолдог. Одоо л зүгээр туршилт хийсэн байна. IT Sport-ыг гэсэн топ 3-таараа диалографиг тэргүүлээд overall rank-ийн 1-р байраа би цаашаа Grand Final руу явах эрхээ авна гэдэгт 100% итгэлтэй байгаа шүү. Yosef мотон дээрээс за Yosef дээр Team Reject мөргөд ордорсон дөөлөөр шууд мөргөө дуусгачих байна. Ийхүү Team Falcon 3 elimination point-лээ 6 дээр дуусаж 5 тимийн 16 талаач үлдлээ. Viva Kid McGrail-ыг Team Entertainment-ийн дуусч шүү. Reject-ийн Divine-ийн нэд орчиж байгаа. Viva Kid ийхүү 8 elimination point-тай явж байгаа 5 дээр дууссан. За Team Entertainment-ийн зооноос хас орж байгаа модон дээр Elsa Ziv knockdown-тай болцсон байгаа 2 тамирчин. За гэтээ хөрхөн модны cover-тай тэр чинь бас болоогүй. 4 тимийн 14 тоглогчийн талаа үргэлжлэн Trent гилийнхэн магадгүй чек идэж боломжтой position дээр байна да. Trent гилийнхэн Барантлар Baby гүсэн. За Vig Team Entertainment Mormon knockdown хийжлээ. Game Lord-аас Robs knockdown-тай байгаа. За тэр угаасаараа cover босгоцсон. Ер нь бол тойргийн 4 зах дээр л баг тамирчид хуваагдсан байна да. Trent kill. Хажуу талаас нь Team Reject-ийн duel болон Divine-аар явж байгаа багаараа 4 elimination point-тэй явж байгаа Team Reject. Maybe Divine has one. I think Divine did just pop out a smoke. Duello could get his left side smoked out. Yeah, Akashi Team Entertainment on the next knockdown маш гайхалтай өгсөн. Trent гилийнхэн жижигхэн уршилжээ зааруугаар шаардлагатай болчлаа да. За харин Team Entertainment-ийн
Зоргоорс надаж бэг дуусгаад авчлаа. Дөрвөн баг бол энэ тойргийн дөрвөн захаас л ууршилж тойртой орно. За тэгээд яг энэ Trent Gill-ийн орчинд байгаа хитэн модыг цооцох юм бол тэгэл битгүү задгаа штэ. Jane, Game Lord, Robs дээр нокдаун өгсөн, Legend дахиад Narwhal дээр нокдаун өгчлөө. Trent Gill багаараа 6 elimination point-тэй явж байгаа. Mormon дээр за спрейгод дуусах боломжтой даа. Mormon зон дээр шахуулаад нааша яванда Entertainment. Game Lord 2 elimination point-тэй 4 дээр дуусаж байна. 3.8 тоглолтын тулаан үлдсэн. За Team Reject багаараа 5 elimination point dominating kill-д хүрсэн байна. За Trent Gill гурлаа. Team Reject хоёлаа. Team Entertainment нэг нокауттай байгаа. Mormon дээр revive хийх боломж байна уугүй юу? Sand шиг гоё олж харсан штэ дүүлээ бол нүдэн дээр нь Sand шиг харагдаж байна. Жигвайнер нокдауныг Trent Gill Legend өгсөн. Яа. Bison бараад явчих тамирчин байж тээ. Trent Gill-ийн Team Reject-ийг дуусгасан. За ингээд Sandwich дээр Tamias Ziv нокдауныг өгсөн. Энэ хоёр хоёлаа уулаан байх ямар сонирхолтой юм бэ? За Asa Ziv нокдаунтай болсон. Trent Gill 10 elimination point-д хүрсэн. Legend Jane хоёр одоо нокдаун өгсөн. Хоёлаа энэ цагаан талдан дур багт Jane явж байгаа бол энэ бол гоё болно л доо. Mormon байгаа нөгөө талаач нокдаунтай болцсон. Mormon гэхдээ Legend нокдаун өгсөн. За нэгээс нэг дэвэл гэж үзэнтэй энийг Trent Gill-ээс Team Entertainment тулж үлдсэн. These two nades for the Hail Mary. Oh, he uses all three. It's a little bit far. Can one bounce a little bit further? За Legend revive хийх ямар ч боломж угаасаа Jane байхгүй. Jane ганцаар энэ тоглолтыг дуусгах өөр сонголт байхгүй. Mormon-ээс Ziv хоёр ямар ч кит байндажгүй юм уу? Тийм байна. За одоо үнэхээр шийдсэн юм ихээс өөр сонголт байсангүй. Jane гэдэг улаацсан. За Jane болоод кит байна, дөрөв шиг байндаж ба энэ хүн болоод бас өөрийнхөө бүүстийг бол дүүргээд ирнэ. Legend бидэж Mormon-ы Ifog Jane-д дамжуулах үүргийг хүлээж байгаа. Mormon тараа кит байндаж юуч байх. Маш олоодаа нокорсон Team Entertainment. За Trent Gill-ийн Wrangle Mafta чиг идчихлээ. Маш сонирхолтой. Chick itself trying to kill. What a clutch by Jane from train to kill. I mean, it looked like it was train to kill. За хай манайхан камера өгөөд хэлсэн байгаа сте. Team out, but all of a sudden Game Lord's out, Rejects is out, and then it was almost a win for Team Entertainment. За инхүү Trent Gill ихний Wrangle дээр Chick-ний эзэд болж чадсан багийн талаач Jane-ийнуудаа 409 damage-ийг 8 elimination point-тэй үзүүлж MVP тоглогч шалгарч байна. Өнөөдрийн явагдах 6 map-ийн хамгийн ихний тоглолт Wrangle инхүү амжилттай явагдаад өнгөрлөө гэж. Өнөөдөр IC хүлээгээд хэрэггүй бүр сүүлээр бүр аймаг гарч ирнэ. Одоо зүгээр л уламжлалт дагаж яваа гэсэн мань мөнх эртэн. За Trent Gill Chick харъя гэсэн байна. Хар Chick эдмэрүүдэл гэдэг штэ гинэ. Нэр хүн дэрхэм ийм хүн байсан юм уу гинэ. Одоо намайг харж байгаагүй хүмүүс бол ийм хүн байсан юм уу гэд гайхах аргагүй харж исэн манай үзэгчд бол мөнзөө юу гэж ичнэ мэдээж таньж байгаа. Камегод жоохон ичээд байна уу да гэсэн байна. Жагаал сайхан ерөөсөө ичих барих юм надад одоо үндэ байхгүй. Ичих юм дээр бол ичнэ ичнэ. Гэтэ ичихгүй юм дээр ичихгүй. Кастигээ сууж байхдаа би одоо юу гэж ичээд та нараас хэрвээ ичижсэн бол би хизээч камера өгөхгүйгээр би камгул каст хийгээл явж штэ. Вик ч харин одоо жинхнээс Snoop Dogg болоод байна үгүй юу гинэ. Иснат эги хай орой мэндэ хөөрхөн бүсгүй юм аа гэсэн манд баярлаа. Ваадаг мөнжүхэ гинэ. За өшөө юу гэнэ? Бямцар орой минь төргийн орой минь IT эд дээр явж байгаа 5 дугаар байран дээр явж байгаа. Жирэд орж сайн уу найз нь үсэн байна. Сайн уу? Энд хорон плача өмсгөр алтын дам үнзүү өгч гинэ дөөхөө дөлгөө.
IC chicken тэгэл халт нүрээ угааж үзүүлнэ гэсэн тий анаа гинээр за ашгаш. Trend гэхэл 27 тоотал поинтыг энэ хүн маяг дээр суулгаж чадсан. Team Entertainment 18. За IC Sport-ын тамирчид 4 оноотой энэ хүн маягийг дуусгасан байгаа. Мөлхөж алхаа өрөөмөн төргий. Нөгөө танил токсик цамц гинэ. Царайч нь мартхан алсан байх шүү мөнзөшка гуа гинэ. Ойрд хагдаагүй харт цамц байна штэ найз гэсэн. Яа. Найз кама өгцөн байна штэ гинэ гаандуулга өгцөн байдаг байгаа шүү. За тэгээд одоо л би завсарлаганаар та бүхэнтэйгээ хандвэ энэ талаараа ярилцсан гэсэн байгаа. За энэхүү би бол ерөөсө хуучин хизээч би хандвэ айманд оролцож ч юм уу нэгдэж эсвэл заах оролцож исэн баха ганц нэг. Гэтэ би хандвэ нөгөө ингэж өөрөө санаачилж эхлүүлж исэн удаа болол надад байхгүй. Тэгээд би Green Group-ийн тоглолтын дээр анх нөгөө эвгүүр цэгэмдээ тавигдсан ахмадын асрамжийн газрын мэдээлэл олж авчаад ямар ч ахмадын асрамжийн газартаа хандвэ ангинуулад Green Group-ийн 4 өдрийн тоглолтын дээр сая гарын төгрөгөөр цуглуулад дээрээс нь эд материалын тусламжуудыг манай топ финүүд маш их өгсөн. За тэгээд тэр бүгдийг нь би бүгднийг манай зарим топууд өөрсдөө нүүрс төлөг аваач буулгаж өгсөн. Магаш нь энэ одоо яг одоо хандвайныг явуулаад байгаа Yellow Group дээр явуулж байгаа энэ хандвайн дээр 6хан сартаа халуудгүйгийн аав ээж хоёр надтай өөрсдөө юм бээр ирж уулзсан. Тэгээд надад бүр хайрцаг дүүрэн юм шинэ хувцас хунаар авчиж өгөөд би тэрийг тэр асрамжийн газрынхаа өвөө эмээнэр тасрамжийн газрын хүмүүст төлөөлөж өгсөн. Тэгээд дахиад энэ орч баяр гэж залуу болол энэ халуудгүйгийн аав бол дахиад хандвайн 50 мянган төгрөгийн донешн илгээж бас бид нартай нэгдсэн ийм сайхан сэтгэлтэй залуу гэр бүл байгаа. Тэгээд энэ хоёр хүний маань анхных нь хүүхэд халууд хөө маань 6хан сартаа цусны битүүрэл төрөлхийн цусны битүүрэл гэсэн оноштойгоор онцлогдоод тэгээд ихэнх та цусны битүүрлийг нөгөө нэг хагалгаанд орсон боловч цусны ажиллаагүй. Тэгээд цусны ажиллаагүй улмаас илгэндээ нөлөөлөд илг нь бол бүх биеийн хорыг шүүж чадахгүй улмаас ерөнхийдөө илэг ажиллагаагүй болсон. Тэгээд одоо бол илэг шилжилтэн суулгахаас өөр ямар нэгэн имжлэг байхгүй. Тэгээд Монголд хамгийн гол нь ийм жоохон бяцхан 6хан сартын хүүхдүүд бол илэг шилжилтэн суулгах хаалгаа ерөөсөө хийгдэжсэн түүх байхгүй, ерөөсөө хийх боломжгүй гэдэг юм байна. Тэгээд энэхийг улсаас бол хаалгаа хийний илэг шилжилтэн суулгана гэсэн тэгээд 140 сая төгрөгийн зардалтай юм байна лээ. Тэгээд одоо энэ залуу гэр бүл маань хүүхдээ авахын төлөө хандвайныг илүүлээд хүмүүстэй уулзалтад явж байгаа. За Gig Fam 100 поинттайгаар 1-р байран дээр авж байгаа. Trend Gig-ийн 92 поинттай, 2 дээр GK Sport 85 поинттай, 3 унж Trend Gig-ийн 2 руу гарч ирсэн бол IC Sport-ийн 4-р байран дээр 61 поинттай болоод гараад ирлээ. За араас нь Vivo Kid 61 поинттай оноо адилхан их IC Sport-тай нэхэлцээд явж байгаа. Face Clan 59 поинттай 6-аар орж ирсэн байна. За тэгээд For Angry Man 8 дээр Бишиктас 9-тэй гихмшлэн overall rank бид нарт ингээд хаагдсан. Топ болсон байгаа шүү гэсэн маань шинхэн товтой Оремент Boss DR2 Boss Оремент төргий. Найс минь өнгөтэй хагдаж байна шүү л гэсэн байна. Баярлаа. За тэгээд энэхүү хандвай энийгээ ямар ч үсэн Yellow Group-ийн тоглолтыг дуустал 4 өдрийн хугацаанд би үргэлжлүүлэн 4 өдрийн хугацаанд одоо хэдэн төгрөг хандив болж орж ирэх юм мэдэхгүй. Манай топод бас мэдээж өөрсдөө хандивынхаа гарыг сунгана. Би өөрөө сунган тодорхой. Тэгээд энэхүү хандвайнд өдөр болгон donation илгээж нэгдэж байгаа үзэгчтэй топ фэнүүдтэй байнгын хамт байдаг та нартай маш баярлалаа гэдэг дахин хэлье. За жирийн нэгэн төрийн албаа агч аав нь цагдаа ээж нь ихнэлсэн хүүхдийн ихнэлсэн яаралтай тусламжид ажилладаг байлгүй ихнэр нь те. Тэгээд энэ хоёр залуу гэр бүл маань тэгээд одоо би ч гэсэн байсан бол ингээл хөтлөл явах л байсан хөтөл үр харам гэдэг. Тэг ямар ч байсан энэ хандвайнд нь жижигхэн ч гэсэн хамаагүй тус болгочихвол ерөнхийдөө За DR2 Boss хандивт нэгдлээ гээд 10,000 төгрөгийн donation хандив илгээсэн DR2 Boss та маш баярлалаа. Сайхан сэтгэл чинь талархаж байна. Тэгээд буян буцахтаа бороо мэд асгарах болтугай. Үгийг бол ганцаасаа гэдэг сайхан хөхтэй шүү дээ манайхан. Хандивт нэгдэж байгаа та нартай маш баярлалаа. Тэгээд хандив өгсөн шүү гинэ баярлалаа. And now they're heading into a map that they supposedly can do well on. So this is a perfect opportunity to bounce back.
Тэгээд акада би бас нэг холбоо бичиж даа гэж одоо чат бичиж үзье даа гэж бодоод байгаа бас мартчихад яваад байгаа юм байна. Ямар ч гэсэн кастыг дуусгачаад чат бичиж үзье даа. Дэмжиг байхаа гэдэгт нь итгэлтэй байна. Хамгийн гол нь намайг бодвол энэ босод стрим руу хүмүүс чинь байнгын нэг 250-аас дээш 500 700 1K хүн хүртэл геймплей явахыг нь үзэж идэг. Тэгээд бас donation авдаг, данстай байдаг. Тэгээд энэ хүмүүсийг бас ингэж уриалах юм бол бас хөөхөн бас уриалж болохоор байгаа байхгүй юу. Тэгээ одоо үед чинь бас хэцүү юм аа. Нийгэмчний юм аимшигтай байлаар болцсон учраас энэ өвчин хуурч одоо юунаас яг үүсээд яагаад ингэж байгаа нь бас тодорхой биш байдаг. Тэгээл имжлэгдэх боломжгүй Монгол боломжгүй бол гадагшаа явахаас өөр сонголт угаасаа үлдэхгүй байдаг. Тэгээд гадагшаа явах гэж байгаа зардал мөнгө нь маш өндөр төлбөртэй байдаг учраас жирийн нэгэн одоо төрийн албаагч гэр бүлүүдийн үед бид нар шиг гэр бүлүүдийн үед тэгэхээр бас хэцүү хүнд таа байна. Гэхдээ ямар ч байсан болгоно бүтээн гээд явж байгаа. Тэгээд энэ аавч хоёр маань бас маск хүргэлтээр зарж байгаа юм билээ 1000 төгрөгийн маск. Тэгээд шинэ жилийн бас гоё зурагтай хөрхтэй юм хөө маскуудыг бас борлуулад сургуулиудаа бас тараагаад явж байгаа. Тэгээд чадах бүхнээ л хийж байгаа юм хүмүүс байгаа. We need to see a little bit more aggressiveness out of them, and that's what I was talking about in the first segment. How this team, yeah, they are getting those placement points, but that's just not good enough. Especially trying to go for the top 3, and I hope this team is not thinking about, oh, we just want to make it about There's a translate what Seth said earlier. I think at one point you even said. Далаад тусал нэмэр гандуулга. За гандуулгаас далаад тусал нэмэргээ 50000 төгрөгийн донешн хандуулж ирсэн. Баярлалаа гандуулгаа. Сайхан сэтгэлжин талархаж байна. Мөнх эрдэнэ 3000 крипто эргүүлээд авчихсан байдаг юм аа. Амжилттай татаж чадвал донешн хэлгийг санаатай байгаад л байгаа гэнэ. Стример хаана юу арн тийм ээ нөгөө эмулятор тоглодог охин тий. Thank you, Hot Jukes. За ингээд тоглолтын 2 дахь мап Miramar Mafia онгоц нэслэг бэлэн болсон баг тамирчид румдээ орсон байгаа. Учраас камера аваад тоглолтын тайлбарт орцгоё. It's no longer, a two-team show that out of GK and Geek Fam. There's some other teams now putting their name into the mix for us to really keep an eye out on. And man, it's just getting better and better as Proxy. I'm loving it. We were talking about it off camera. The fact is, we're seeing a whole different side of these teams. We're seeing the teams that we've been waiting for step it up. Yes, it's not everyone. D Xavier, we are waiting for you as well. There's a few more teams that have to join the party. There's a few more teams that have to join the fray and bring forth that performance that we know that they are capable of. If they were not capable of it, they would not be here on our second map of the day in Miramar for the PMGC. Come on, we're waiting for it. Yeah. Oh, Miramar, here we go. Plane is out on your guys' screen, and it looks like it's going to be a very western plane path. Yeah, from west down to south. Pretty good one, honestly, for a lot of these teams. Yesterday's Miramar games, I'm trying to recall how they actually... Zalaka Bregos, Lost Legacy баруун эргээр дамжаад урд хэрэглээгөө онгоцны чиглэлтэй. Oh yeah, I feel like yesterday's Miramar was IC Sport on top гэсэн маань шинэхүү. Real taste of your typical Miramar games, which, it isn't a bad thing. But I'm more of a vanilla guy myself, right? Like that's southeastern. IC Sport-ын Monte Never-го явж байгаа нь мэдээж. Idea of how it was going to play out. Hopefully we get a match that's, for the lack of a better word, more cookie cutter. Because then it's like, yeah, sure, it's like we've seen it before, but it's like we know, more importantly, these teams know what they have to do instead of, just kind of scuffling about and trying to fight their way in and then not really, committing because there's like so many ridges and it's like, maybe we'll just not push, maybe we'll just stay here, maybe if the nade connect. Yeah, there was a lot of hesitancy yesterday due to, simply the terrain, so to say. So now let's see where this first circle is gonna go. And Goodbye. Whatever you were looking for, goodbye. We're getting down to the southwest. This is also very unorthodox part of Miramar, but not as many ridges for use as cover. There's a lot of high ground. It's more like do or die high ground, right? It's not a high ground with a lot of different ridge levels where it's like, okay, maybe we can play in this pocket, and this team will play in that pocket, and so on. This is more of a
If you control the top, you control the top. If you try to get the top and you don't get at the top, you are out. Pretty sad, like pretty simple. Pretty stock standard, really. I mean, Yeah. we see this all the time. I mean, looking at the drop sites, you know, if we were talking specifically about that area with Chumacera, Val del Mar, I'll talk about that in a bit. Besiktas, shots. good morning. Besiktas хаан хамгийн ихний first blood-ыг багтаа авчирсан. Genesis-ийн хаалгач Sony дуусгаад авч байна. 5555 дөрөнд нь шоож ирсэн. Хандивт нэглээ Сүгигээс гээд Сүгидэд баярлаа. Oh yeah. What we saw. Yeah. So teams definitely stepping it up, and again it's Манайхан багууд Монгол нэр өгдгүүн баг та гэсэн байна. Айцсан ураад өгөөрэй задлаас урагшаа гэсэн байна. Баасан жаг ганц зэрэг их маань. there wasn't a real opportunity for teams Game to jump Lord into Victor any sort of Akashi. potential early positions to get themselves set up to play with that containment early on, because it was just it was such a hard shift. But now still a hard shift. I'm not gonna lie. I mean, all the teams that run that northern side, like, you know, Game Lords, like Falcons there towards Hacienda del Patron. I mean, congratulations. You need to join the territory of Nongshim Red Force, who love that Chumacera. We need to join Four Angry Men over towards Val del Mar. It's gonna be a fun time for rotations in these teams. Speaking about rotations, Geek Fam here, the furthest team away from the circle. I mean, it's what they want, right? It's maybe not this one. Maybe when I don't know, Miramar when the circle's that. Шинэ far IT away, спорт одоо урнаа more харж ирсэн south, байна. all they got is uphill battles. This one's maybe not the circle. Graveyard Geek орчим Fam is trying to looking kill in forward to position. as far as fighting into zone goes. Yeah. No, it's not the Trent-ийг л expectation, эхний Mafia Angle дээр what check is нийдэж nice to Aura see Trent-ийг is that 2 they дугаар are still байрлал дэвшин sticking to орж some of ирсэн. those expected drop sites. I mean, trying to kill over towards Graveyard. At least there's some sort of normality there. Of course, GK Esports making an early rotation into Chumacera, which I like. Again, this terrain for me is it's a little crazy, but I agree with what you said. The first team to get it to the top. За уг нь бол and сая contain that GK and hold that, Gag they've Fam-ийн got that тоглогч нар advantage. бас It's not a нэлээд case бас of эрт they унаж just өгсөн run шүү. surrounded by like 50 other teams and За pockets. Faceland тамирчид So now, Viva we wanna Kid-ийн wait яг and 3 see who's дугаар gonna be that rotation first team to өнгөрөөд take явсан. Scrabble to set themselves Viva up. Kid сая 8 elimination point-тай тоглолтыг дуусгасан. Бас сайн тоглолтыг Viva Kid үзүүлсэн. They don't even have a vest. Like Xavier level 1 vest. So a very fast early rotation. You know, not even taking the time to look around for a vest to secure a Ravis. position and a really crucial point on the DUCC map. Now it is the first zone, IT right? Sport. It's a good spot. Alex Ziol anywhere on Godless the Miramar match. On the Demo Miramar map, that's a good spot in the first circle. May not be a good spot by the time the second circle I rolls see. around. За So we'll демо just have гөрөндөө. to see how the circle I shifts, see. how the cookie crumbles. IHC taking their time looting. Of course, they don't mind. 61 point гэдэг чинь за Jig Fam-ийн Jig-ийн оронд ороход чинь 24 point-ийн дутуу гэсэн үг байна. As well. No teams in front of them essentially besides 4am, but 4am is way down in the south. But IHC, they don't want to rush their rotation. They want to grab all the ammo they can and all the meds they can, because their plan is to use all that ammo and all those meds fighting their way in. Yeah, taking a page out of Geek Fam's strategy book, but they've been able to do that before, and we know on Miramar, IC if needs be will take a swim. Гамаатрын цахиур төмөр орой минь дүргий оройг сайхан өнгөрүүлцгээж байгаа сте манайхан. Right now they're very comfortable there over towards Monte Nuevo, so they'll be taking a more southern approach. They're just on the cusp of getting themselves into the zone, and Нэг Fury is чики юм getting байна да everyone in гэсэн from that байна. Alpozo Мэдээж region. 24 point болвол Might be able to miss them completely, so дараагийн if map that is the дуусаад IC case, гурлаа орчноо IHC гэсэн байна. completely left to their own devices, and we've seen what happens when you give any team that much space, that much time to formulate their plan and to basically choose their own Kill нь engagement харагдахгүй наа when самбар they дээр л get гэсэн байна. engaged. That becomes a very dangerous game to play. Team Now, Reject, being left to their own devices, I just realized Justice, Duel, they're no longer Divine, hard-dropped in Montonevo. Genesis за dodged Rage them. гэсэн It бүлэг was Team Reject. Genesis, За right? Geek Fam Yeah. Blue Zone-ийн гадна талаас орж So хэмээн they 100 gave it up point-нд хүрсэн байх completely, шүү and they багаараа. definitely gave it up because the plane flew right over Montonevo, making it a very easy drop for both teams. But instead, Genesis were forced to scrap loot on the southeast, and that actually costed them a player very early on to the side of Besiktas. So already effects of day number 1 spilling over into day number 2 in terms of drop spots. I love it. Again, I think that's why we're seeing that different, zone, that different presence from these teams. The fact that
on a wrangle, we only saw some action over towards the 14-minute mark. Yes, here, 2 minutes in, we at least lost a player, but all teams still alive, and now we're finally seeing a little bit of an engagement here on the За яг чумасаар тэр NS Red Force ажиглаас Face Clan ороод ирсэн. Dooms за Face-ийн цаашаа Tonic Like нь шахаад явах юм бол Dooms маш ойрхон позишн дээр байгаа. За уртлын high ground-аас Sport нөгөө талаас we still want to get ourselves set up. За Dooms-ийн уг нь бол инфог авцсан байсан. Гэтэ Dooms цаашаага татаад тоглогч руугаа шахаад явчихж байгаа юм байна. Usually this is a really good spot to do so, but honestly with the circle being so far south, controlling that chances are it might not even come into play by the time the second circle rolls around. A lot of teams actually Бишктасын Daily High Ground-аас Team Entertainment маш орхон байршил дээрээс. They're just skipping past all the high ground, right? In the middle, because like I said, it's do or die. Like if there's a Genesis Daily High Ground-аас GK Satan баг гэдэг чиглэлд инфо аваад явж байгаа. Genesis heads up there, they're just going to assume it's taken and they're going to take the roads and play the low grounds. Нэг тоглогч ирлэг гейм дээр алдсан. Which is technically even more center, so it's a better position in theory. It's crazy to see. We basically got that entire outskirt of the zone completely open. Other than, Furious Gaming, they're over towards the west on that high ground. Everywhere else, it's open for the taking. It's only really crazy stacked teams over towards the center. So, I mean, for the likes of, Falcons, Game Lords, and even Geek Fam making their rotation, as we can see on the map now, they will be very happy with the fact that these teams have chosen that rotation. What are За ястаа сонирхолтой зоон татсан да. I've never seen this. Minus del Sur Los Higos чиглэл рүү зоон татсан. Гэтэ энэ зооны цаадлын ард руу гарах гэж энэ баг тамирчид энэ гүүрэн дээр нийлээ юм болох баха. It's beautiful. This is better than Одоо л газар нутгийн зүүн цахаараа Бишктас болон Team Entertainment за Team Rejecting rotation давцсан. Team Entertainment Бишктасын Sony ардлаас Speo-г суулчих боломж байгаа. Baby Speo гэдгсэн. Baby өөрөө нокорч хайлтаа Face Like and NS Red Force тамирчин мөргөд нокдаун хийсэн IGL дуусаад киллдэд авсан IC Ziol Furious Gaming Fernando нокдауныг өгсөн. Ziol Fernando дуусаад IC Sport-ын нэг илэн шин поинттай болоод авлаа. Time Entertainment Baby knockout үүссэн байгаа. За Бишктасын зарим тамирчид Zesi усаар сэлээд наашаа гарч ирж байна. Одоо Los Higos руу чиглэлтэй яг энэ хоёр талын гүүрээр бол маш удаан баг тамирчдын Дан гүрнэнөө сонирхолтой авах хаа. Xavier-ийн эсвэлтлийн компаунд дээр Angry Man is fan on the western side, and then I see a lot of teams going for a swim just straight down the middle potentially. Some teams electing to just play on the northern island. Well, when I say island, I mean Xavier-ийн тоглогчид шууд ус руугаа сэлээд гарчвал IC Sport-ын Walter Maras гой гараад ирж байгаа юм шүү. Дахиад rotation өргөжлөж тайргаар орох хэрэгтэй болно IC Sport. Ridiculous. I mean, just I feel like we're on military base island, but it's so much better. We were talking about Impala and Puerto Pareso as a final zone, as a very uncommon path that we see of Miramar. Some of the teams might not be very comfortable, might not be very aware of the terrain and, some of the pockets they can utilize. Well, we've just one-upped it. We are going full throttle. We are taking a full road trip around Miramar, the spots that you never see in competitive PUBG Mobile esports. Welcome to the side of Los Higos, as all of the teams now are making a swim, making a dash. Xavier. За Angry Man-ийн Xavier-ийн дээдлийн ирэг рүү high ground гоошхаад гадарсан. Xavier-ийн тоглогчид цаашаа болол сэлцэн хоёр тоглогч нь low ground-д иргэн дээр бол байгаад байгаа юм байна. Angry Man rotation үргэлжлэх юм байна. 16 тимээ 61 тоглож за 2 дахь Blue Zone-ны шахаа явагдаж эхэлсэн 30 секундаар Blue Zone-ны шахаа дуусах. Даасар алтан баслан IC гэсэн байна. Окей, IC шүү дээ мэдээж. За low ground-аас Frankie цаашаа ус руу орох гэсэн тамирч одоо ус руу орохоор шийдсэн хаа Frankie. За Xavier-ийн Frankie-ийн урт Lamborghini бас илгэн хатан дээр бол байгаа позишнтэй байна. Хоёр тоглогч нь бол голоор сэлээд аль хэзээ цаашаа гарцсан байх та голын нөгөө өрг дээр. But if it goes south, which it might go south, they're going to end up getting camped themselves on the other end. And we still got teams rotating in from the blue zone because энэ зон улам жижиг Los Higos дээр цэнгэлээд татсан да. Уг нь IC Sport-ын хоёр дахь зороогоо гой ороод ирсэн байсан. Дахиад энэ зооны таталтаа бол маш өгөө болчихж байгаа юм байна. What
Frankie Fangman Kinchender Neder knockdown өгсөн. Дахиад араас нь Frankie хоёр дахь нэдийг явуулах нь тодорхой. Yellow baby. Here we are. Geek fam, they're going to have a little bit of PTSD for Northern drop sites, I think, for quite some time, as 4 angry men are now making their approach and unfortunately running into D. Xavier. Game Lords have found at least one. Game Lord is Team Falcon. So Yusuf the knockdown Game Lord Akashi өгсөн. Alone. No opportunity really for that engagement. Frankie за нэдэр авч байгаа elimination point нь орж байна. Geek fam you high. Oh yeah. Өөрөөсөө машинаас унаад knockdown болж байгаа чинь. Falcon дагмаартай дахиад knockout Game Lord-ийн өгсөн. За powerful ганцаараа never alone. За энэ хоёр талаар шууд хүмүүсээ хаяад rotation хийгээд явчих болоо даа гэж бодож чинь. Powerful гэдэг нь Arval of the knockdown өгсөнөөс нь дуусаж elimination point-а багтаа ямар ч байсан авцсан. Phase tonic Game Lord Narvalовыг за Phase-ийн толочийн нокойсон биш дээ. Geek fam Team Falcon Powerful-ийн урдуур Damn Root яваад өнгөрсөн. Phase-ийн бол high ground-асаа инхүү тал руу байлж байгаа. Never Alone за гоё сарын shot явсандаа сая гихтэй оновч болсон. Plays on the Geek fam you high knockdown-тай болчлаа. GK Hopi дуусгаад авч байгаа юм байна. GK инхүү нэг толгоч алдсан. Хоёр толгоч нь дууссан. Geek fam Snipes-ийг Genesis Daybot rotation дээрсэн маш гайхалтай суулаад авсан. Гэхдээ Daybot-ыг артлаас нь Team Project-ийн Justice Mini-гээр shot өгөөд knockdown хийгээд авчиж байгаа юм байна. Geek fam Damn Root болон Mika нар үлдэж байгаа. Голоор өстө маш олон баг тамирчид сэлж ин да. Эндээс бол голын ирдэрээс байгаа баг тамирчдын хувьд бол маш олон хүмүүсийг ноклон за дээрээс нь elimination point болгож авах боломжтой байсан position дээр байгаа. First game-ийн Milos IC Godless-тэй knockdown-ыг өгсөн. Godless-ийг Milos дуусгаж IC Sport-ын Godless-ыг алдчихлаа. Сан GK Sata knockdown-тай болсон. Team Reject-ийн Divine knock-орсон. NS Red Force-ын тамирчин гол дээр шахаад гараад ирсэн дээр Sayden ямар ч байсан гараад ирлээ. In the water as well, serving as some sort of hard cover. Sayden-ийг knockdown хийсэн. Genesis тоглож уртлаас нь Sayden-ийг knockdown хийлээд авсан. Geek fam Mika усаар сэлээд гарч иж байгаа. Tonic бол info авцсан байна голын дээрээс. Mika trying to grab some air, and the second he gets some air, shots raining down on him. This is Face Clan here. Trying to farm as many elimination. Team Reject хоёр elimination point-а болсон баг таймарчид. Team Reject бол place in the center дээр IC Sport-ийн гоё rotation-гээд орж ирж гинөө. За замдаа бол Xavier-тэй таарч магадгүй. За эсрэг талаас нь Fangman талж Sven руу Xavier-ийн талж руу гал нэгээд хэлж байгаа юм байна. Ziol. Geek fam Mika дээр knockdown явцсан. Биштас Jesse Trent гэхэл Rig дээр knockout өгсөн. Mika-г дуусгасан. Биштасын сон 20 гэлэн тоглогчийг дуусгаад Rig-ийг бол дуусгаад elimination point болгоод авчиж байгаа. За одоо л 16 тимээ 46 талж гэхдээ ямар нэгэн баг бол eliminate болоогүй даун болоогүй байна эндээс. Genesis урд Team Falcon-ы тоглож Neville гол руу машинтайгаа яваад өнгөртөө байна. За Daybot атлаас Nispe гэсэн Powerful-ийн атлаас суулгах орлогыг хийсэн ус руугаа ямар ч байсан орцсон хоёр тоглогч. Биштас Enjoy голын дээрээс Xavier-ийн DUC-ийн эсрэг Fangman VVX knockdown хийж багийн ихтэй elimination point-ыг багтаа авчирсан. Xavier эсрэг талаас GK гадаж GK-ийн тоглож гихтээ Frank дээр knockdown өгөгдсөн. Lamborghini Rabis хоёр хаана яввэ? Go down to 2 members. This is Geek fam with 1. GK still with Rabis дээр knockdown-ыг өгсөн байна. За Fangman артлаас гэсэн чи IC дээр knockdown-ыг VVX өгчлөө. IC маш гол байж шүү дээ. Ziol Alex хоёроос Fangman-ийн IC Sport руу анхаарлаа хандуулсан. I mean, I'm taking a look at Phase, I'm taking a look at Bashir. Ziol хүн дээр ямар ч байсан IC дээр revive хийх ёроолгыг хийгээд наашаа ирж байгаа. Наатлаас нь гэтээ VVX шахаад явсан. Might be a potential there coming through from that eastern side. 4 angry men also rotating around from the west, right alongside IHC, and Rejects still keeping their eyes out here on the horizon around the water.
to see who's going to be making it. Зёл IC дээр revive гэдээ босгоод ирсэн багтаа VVX дээл хаяграмдаас гал нэх үдэ гэс явж өгөхгүй бол за энэ хооронд кит дарж байгаа юм байна. IC яа гүч яа цаалаас ногтоон усан зёл дахиад ногтоон усан зёл гэтээ дүүлээ авсан байдیں۔ VVX зёл бас өөрөө китийг дарж амжих юм уу да амжих хаа хоёр цаанаа шахаа. Дөрөв цаанаа шахаа хэцүү юм байна. Blaze-нд зёл ногтооноос Alex 2 хүн рүүгээ очих юм уу? Гүч яа дуусгаад авсан. Face-ийн tonic дайлын хийлж яж чав мана гэдэж айлцсан уу? Svan IC дууссан зёл руу Svan Оршага шахаад гүйсэн. Up 4 a.m. This 4 a.m. team was just literally a 4-man team a second ago. Now they are no longer 4 angry men. They are just one angry man. Same with the IHC. Zell plays on that also trying. Viva Kid, Margaret Nui, Sutlassen, Genesis, Allen, Equal Minimix in single tap, which are Zurax in single tap in band. A few couple of shots. At least IT sport саада тамирчулсан. Юу нь бол маш олон баг тамирчид хүмүүсээ юу нь бол алдаад дуусаа. Одоо энэ дэр full squad дээр явж байгаа Phase 1, Viva Kid van, Team Entertainment биш их таасынхан байна. Бус нь бол 1-ээс 3 тамирчид алдсан байна шүү дээ. Does mean that Game Lord will now drop to only one potential player for that rotation. Viva Key, they had such a good start on Erangel, but I don't think alongside Game Lord-ын хадаач knockdown хийгээд авсан. Game Lord-аас саада тамирч үлдэх нэ. How would you even prep for this kind of a zone? Well, one thing I learned is just Team хаа өрөө мэдэргээ. First Tonic Viva Kid дээгөөд knockdown өгсөн. За IC Alex really comfortably in a strong Таргын цахаас смоклал. Эндээс нь Fangman Svan. Энэ хоёр нэгнийхээ дуусгана гэж үзээд байгаа юм байна. Svan бол ямар ч сайн Alex-ыг явуулахгүй шинжтэй доотлолно. Parallel барилал дээр байгаад байдаг шүү. Alex дахиад смоктод машин аваад цаадлахаа high ground бол давчих юм бол гоё болох гэдэг. За Svan нэг олж ирэх гэдэл Alex бол үтсээд байгаа юм байна. За зүүн талд хөвтөж штэ бро. Хоёр шат өгсөн бол онхоолаа. Яа Alex өөрөө спрей авч ийн. Svan-ийн хитж байгаа газар шигтэй бас хөөрхөн өндөрлөг юм аа. За Alex-ийн хооронд машинтайгаа цаашаа дээшээ давах хаа. Alex-ийн ардлаас суулж чадахгүй байлгүй дээ Svan. 15 тимийн 35 толооч. Geek Fam-ийн хөө хамгийн ихэнд унсан. Phase like энэ knockdown явуулсан байгаа. Team Reject Rage Phase Winter's knockdown өгнэ. Like again is Porta дуусгасан. Still has 3 up though, but they Team Reject үнэхээр ашигтай байлдаа Place in Center-с голоос орж ирж байгаа. Маш олон баг тамирчид эндээс дуусгаж байна да. I do not see an opportunity here now for FaZe Clan to NSRed Force Sparta Dooms-нар үлдсэн. Seeded knockdown-ыг Team Reject Justice болгосон. Margaret нар дахиад knockdown өглөөдөө. Didn't decide to make that trip over into Los Higos and now will be paying the prices. Tony K rotates on back around to give Dooms a bit of a surprise, trying to take out that shot. За Viva Kid нэг илэн шмонттой 15 дахь байранд дуусаж байна. 14 тим 29 тоглогч. За тим олон болож тоглогч нар маш цөөхөндөө болсон. Үн бол энэ хүшээ Hybro Provder-ийн тогоон төмөр хаа өрөө мэдэргээ. IT Sport 3 elimination point-тэй 14 дугаар байранд дуусаж байна. Араас нь FaZe Clan 4 elimination point-тэй 13 дээр дуусаж. За одоо Team Reject эндээс голоос гарч иж байгаа тамирчдыг бол үнэндээ гарахгүй нэ. Who had the most elimination group free гэнэ. Nova Order гэж шүү. Sparta дуусаж байна NSRed Forces. Team Reject 9 elimination point айл өглөө энэхүү Place-ийн центрыг авсан байгаа баг тамирчид Team Reject үнэхээр ашигтай байрлалаас маш олон elimination point багтаа авч чадлаа. Мөн яа. Team Falcon нэг хил дараа дээр өнөж 11 тим 21 тоглож үлдсэн. Одоо бол баг тамирчид үнэхээр араарсаа явж дуусган тодорхой. Team Reject зогсоош 10 килэнтэй хүрсэн. Trent гэлийнхэн гүүрээр дамжаа гарч ирж байгаа бол эсвэл Team Entertainment дээдлийн хаяг гамдаас биш таасынхан гүүрэн дээр атак хийсэн. GK 2 килт 11 дээр өнөж байна. 10 тимийн 20 тоглогч тоглолтыг цаашаа өргөжлүүлнэ. Энэ хүртэл тесэд топ 5-та үлдсэн бол маш олон оног цуглах боломжтой байлаа да. Reject Rage NSRed Force-ыг дуусгасан. NSRed Force 3 elimination point дараа дээр дуусч байна. 12 тим 12 kill point-нд Team Reject хүрсэн байх шүү. Яа юм. Үнэхээр ашигтай тоглолтыг Team Reject хийж чадсан. Одоо бол 60 point-ыг авцсан явж байна. 7-оос дээш дахиад дэвших боломж байна. 13 дахь elimination point Game Lord нэг killтэй дээр өнөж байна. 8 тимийн 18 татаж үлдсэн.
And if you take a look at this beautiful IT яад байгаа нэг л болохгүй энэ гинэ цаадвал чин зүгээр ах уу би бодол нэг асуудал гэж харахгүй байгаа шүү дээ. Туршилтаа явуулаа л үзээл нэг ингэчгүй тэгчгүй гэж тоглолт хийгээд явж байгаа болов уу гэж би бодож байгаа. Харцангуй бас 50 байгаа хаа. Trent гэлэх эргүү гадарсан одоо энэс Genesis гэж талаасаа эргээсээ өөртөө гаргахгүй л дээ. This team has been struggling a lot throughout the 2 days, and this is definitely a struggle bus in of itself, but they've made it pretty far, all things considered. So many teams already not being able to make it to this end game late zone. I mean, here's the question, do you play that outskirts zone? Was it up to the early eliminations? За Los Angeles центр дотроо кемптер бол Furious Game-ийн Milan болон Triga нарын дүүлгэлсэн байна. За Fangry Menace мэдээж салгад тоглож Svan үлдсэн байгаа. За Team Reject гурлаа. За эрт талаасаа баруун хойдлын гүүр талаас бол Trent to Kill болон Furious Gaming-ийн тоглогчд орж иж байгаа. Бишгтаа сайхан орж ирсэн. За Бишгтаас бол эргийн уртлаас орж Desavir-ийн Lamborghini салгад тоглож full control of the terrain. They have all the ridge lines. If they can take out the Xavier, at least the last remaining member of the Xavier, then they are in full control of the southern portion. They are aware of that last member of the Xavier as well, which is really good. That's the worst thing that could happen to a 4-man team, getting caught. 8 тимийн 18 тоглогч байна. За одоо л Бишгтаас спортын тамирчид бүтэн сквадаар явж байгаа учраас хүний ихлэлтэй талаар хийж боломжтой. Team Reject хажуудлаас Furious Game Triga Milan-аар шахаад аваад ирсэн. 3-2 дуэл явагдах болно. Maybe even 2 players going from a 4-man down to 2-man. So playing it rather more cautious and not. I mean, the chicken dinner is in their sights pretty much. The only 4-man team, Rejects and Train to Kill with 3. Those are the only 2 other teams with 3 players. Everyone besides that have either 2 or just down to the 13 elimination point хэрвээ chicken идэж чадах юм бол 28 point. За chicken идэх хүртлээр дахиад kill point-д нэмэн баг 30 нэмэх хоног авчих боломж бол Team Reject бол үүсчихэд байна. As only their second map of the day, mind you. So after the insane pace change that we saw on Erangel, immediately back into the chaos because there just was no other option. These teams really did not have another option to play a different Genesis style, to bring in a different form of energy. Snitchel. It has been ruthless. That's the best way I can say it. And now Genesis Dogma coming on through here from this northern side. The moment they stand up, it looks like Train to Kill are well. За одоо энэ 6 цагааны блээс нь шахаж дуусаад 7 дахь зоон татхад бол энэ хүмүүс ямар нэгэн дайн талаа нэг идэвхжүүлэн учирнгүй л одоо л яг хөтэ зүгээр Ласкигээс харцсан эргэн дагуудаа 2 эргээрээ гих мэтлэн яваад байна. Team Entertainment хоёлаа. Team Entertainment here with only 2 up. It's been an absolute Дондов жам цаа гэсэн маань орой минь төргий. Орой сайхан өнгөрүүлж гинөө. За Бишгтаас Engine дот team-ийн Bevy явжсэн инфаг авсан. Bevy-д огтаа нэг Бишгтаас Engine өгсөн. Бэйг досгож Бишгтаасын 5 дахь elimination point орж байна. Team Entertainment-ийн хүү тэг elimination point-тойгоор 8 дугаар байран дээр дуусаж одоо 7 team-ийн 16 тоглогчийн талааны хөлөө авч үзэх нэ. За first game-ийн тоглогч тал руугаа as if it can't get any more south, the last zone will go on the south side of Lost Egos. Not just Lost Egos, the south side of Lost Egos. Team Reject магадгүй зоонд байгаа юм болоо да. Furious руу татсан зоо гэхээр. Train to Kill гуруулаа, elimination point-тай эхний map rank-д check хийсэн баг тамирчид. Одоо бол 95 point-тай явж байна. Gig Fam-ыг гүйцэд юрдээ тэднэрт 6 хоноод туу. Уунаа эхний map юу болов ажил ихтэй гэсэн байна. Эхний map явагдаад дууссан явж ирсэн. Train to Kill-ийн check хийсэн. Заавчлаагаар үзэж байна гэсэн байна. Окей. Эркэрдэ hi guys гэсэн байна. Hi. Same for 4 AM. Oh, I don't think he wants to fight his way in. I think he's going to just he's going to try and crawl his way in very slowly to the tippy edge of the zone and wait a little bit. Desavir Lamborghini ганцаараа суулаа үлдсэн байгаа. Safe down here as long as Besiktas doesn't decide to push him, right? He's kind of isolated. Besiktas зэсэлэр яа ноклог төглөө дөө 80 дэмэжтэйс бо явуулсан Lamborghini. Trent гэдэг Besiktas руу шахаж орж Legend хашаад аваад ирлээ. Зор горхонд бол Trent гэдэг угаасаа орхоос өөр сонголт үлдэхгүй. Team Reject руу Furious Game-ийн Triga Milan-аар орж ирсэн 3-2 дүүл үргэлжлэх болно. I like this push out of Rejects. Not playing too passive. They want to take full control
and may as well do it now while the fight is somewhat isolated. What a potential, absolutely booming game it could be here for Rejects, running already with 13 eliminations, just trying to close that gap onto Furious Gaming, who are having all of their nades prepped and ready, which is the only real helping factor here as a 2. Trent-ийн сандж бишгтээс Peace knockdown өгсөн бол Team Reject дүүл Genesis налж тэр knockdown өгсөн. Бишгтээс Zessi Trent-ийн талч дуусгач. You always love seeing that when a team is focused on a fight and it hasn't fully broken out, they can turn their heads and just, you know, knock a player from another team. Team Reject байшингаас буцаад нэг руу буугаад ирсэн. За 3-2 дүүл first үзэж байгаа. First нь Triga knockdown авчлаа. Duel-ийн хүү knock өгсөн. Milovan ганцаараа соолоо үлдсэн. Trent kill-ийн дөрвөлнө шин point-тай тоглоод дуусаж байна. 6 тимийн 11-нд тоглож үлдлээ. Genesis Allen бишгтаас Andrew дээр knockdown өгсөн. Milovan соолоо хэлсэн. Одоо үнэхээр хэцүү өөрөө улаацаа артлаас нь Justice гарч ир дуусгасан бай тийм. За 6-аар бэндэр Furious Gaming 2-ын шин point-тай дуусаж байна. 5 тимийн 10 тоглогчийн тооны хүлээ авч үзнэ. Team Reject. Genesis Dogma gets still up and alive in this one. Again, reduced down to only 2. We've got Besiktas moving in from that eastern side. And then we've got a few potential stragglers. Besiktas e-sport-ийн нэг хүн алдсан. За үндсэндээ бол Team Reject-тэй 3-3 дүүлээ хийж цаар ганц баг болол Besiktas болж авирлаа. Like a new and revitalized team and a more aggressive team, or not the Rejects team. Yeah, they are just. Yesterday we saw them be extremely passive. Yesterday in the very last match, you remember they had 4 players and they full sent it into a shack with 4 people all hiding in a shack, and they got absolutely decimated. Now with 3, instead of hiding, Besiktas they're being 30 секундаараа татах зоны таталтыг хүлээж байгаа. This is the Rejects team that, you know, Japan really wanted to see, and I'm so glad that they're showing out now. They had a good game in the previous match as well, racking up a lot of points. So Rejects looking very strong. Мөхс хай бро оройм гэсэн маань оройм төргий орой сайхан өнгөрүүлж байна. Баасан гар оройм төргийа. Two solos actually really close to one another. The 2-man of Genesis Dogma. Man, shout out to Genesis Dogma. I don't know how they made it this far. They were one of the later teams, right, to swim over from the northern side. Батэлэрээ оройм мөн зөвсөн манд баярлаа. Өөрчн ч гэсэн оройм төргий. Орой сайхан өнгөрүүлж гэж байна. Фойнг мэнэс хадаад Svan мэдээж placement point-д бодож байгаа тоглож. За, Team Reject Rage Svan-ыг дуусгаж Fойнг мэн 2 elimination point-тай 5 дахь байранд дуусгаж байна. 4 тим 9 тоглогчийн тулаан. Team Reject за Rampage буюу 15 дахь elimination point-тай хүрсэн Team Reject Genesis-ийг цаанаас нь Besiktas дуусгаж байна. 4 дахь байранд Genesis унаж 3 гэлтэй явж байгаа байсан бол Besiktas-ийн зүтлээс Team Reject гад ирсэн. Besiktas хүн дээр revive хийж байгаа. Гуруула зэрэг шахаад гад ирэх юм бол хүнээ босгож амжиж байгаа. Enjoy яваад хэцүү нөхцөл байдал үүсэнтэй Blues-ан шахаж байгаа. Зя Sander ямар ч байсан Peace revive хийгээд амжсан. Гэхдээ Sander дахиад knockdown Justice-ийн нээд очиж байгаа юм байна. Angie-д knockdown өгсөн. За Peace ганцаараа соол хэлдэг. 3 таймер чинь Peace руу шахаж штэ. Besiktas-ыг дуусгаж шийдсэн Team Reject. Нэмэр дөрчсөн хайрын төргий. За Besiktas 8 elimination point-аар 3 дахь байранд дуусгаж. Xavier-ийн Lamborghini эсрэг Team Reject 3 дахь тонжуулсан. They're feeling confident. They didn't lose a Xavier үнэхээр сайн снэклээ. One of them got knocked. Lamborghini could see that. Снэклсэн тоглолтын хаач тэр 2 дахь байранд тонож үлдсэн. But Rejects playing so disciplined. Now clearing this last area. Yeah, Lamborghini got charged by team. Rage дуусгаж байна. It is all said and done. Look at the joy out of the Rejects. Team Reject энэхүү 2 дахь өдрийн 2 дахь map болох Miramar map-ын тоглолтын дээр chicken идэж байна. Everybody involved, probably, you know, that's not a typical standard fashion, you know, zone ending. Oh yeah, we've practiced this before. This is how we're going to take this. За, Team Reject маш баяртай байна. Chicken-тэй маш баяртай. Багийн тоглогч Rage 1372 damage-ыг 9 elimination point-тайгаар үзүүлж энэхүү Miramar map-ын MVP тоглогчоор шалгарч байна. Нэмбар дөрцөн ороймонд орой сайхан өнгөрүүлж байна. За, манай үзэж байгаа хүмүүс анх удаа үзэж байгаа хүмүүс байх юм бол Cast Munzo page дээр маань follow дарж бидэнтэй нэг дээрээ дээрэс нь live stream өөрийнхөө чадах чинээгээр share хийгээж
олон түгээгээрээ тэгээд илүү олоолаа болж олон монголчууд Монгол баг тамирчтай дэмжээ гэсэн өөрөөр энэ куклаа stream кастыг хийдэг хүн байгаа шүү. Би чинь дээрэс нь хэрвээ та YouTube хуудсан дээр үзэх хүсч байвал YouTube-ийн каст мөн зөвсөн channel дээр subscribe дараач YouTube-ээс гоё чанарын өндөр түвшинд бас энэхүү live stream хүлээн авч үзэх боломжтой. За хамгийн сүүлд нь хэлэхэд хандвайнд мань та бүхэн идэвхтэй оролцоорой. Donation хандив илгээгээрээ таны илгээсэн хандив 6 сартаа бяцхан хуудаа амьдрал бэлгэлэхэд тус нэмэр болох юм хандвай юм байгаа шүү. Тэгээд 6 сартаа хідэж би эндээ дэндүү хатсан өвчин зовлонгийнхаа эсрэг тэмцэж байгаа 6 сартаа өгөөд Японы дэлхийн аваргын тэмцээнүүд ивэж байна да гэсэн мань очичроо. Энэ л хавгаад орой мэнд хүргээд өгөөрэй ана гинэ. Аль хавгаад вэ? See what happens next. Rejects looking strong. Үнэхээр ааштай зоон татсан Амирамар Мефийн зоон бол ёстой сонирхолтой Лосиг центртэй зоон татчихлаа. Үнэхээр сонирхолтой тийм Reject бол маш их энэ зооны центрийг эзэлсэн байсан. Ашигтай байрлал дээрээс тэд тэгээд чек хийж чадсан. Маш олон elimination point хийж чадсан. Мөн зөө мод нь үлсээд байна яах вэ гинэ одоо яан вэ? За, Team Reject 35 total point-ийг 20 elimination point, placement point-ийг 15 point-ийг нийлээд 35 оноо гинхүү Masters. Цогцолж чадсан бол Бишиктас e-sport 18, Xavier 15. За тэгээд Genesis 11, Fangry Man 8. Trento гэлийнхэн 6, GK 3, IT Sport 3 total point-оор гинхүү Masters дуусгасан. Team Reject-ийн position дэш маш олон байраар агчлаа шүү. Удахгүй зочин хямд тэсэр ягаа гинэ. Japan Live руу ороод ирлээ. Ганц ч нохирлгүй босоо ялалт гэд Japanчууд сүйд болж байна гинэ. Тийм үү? Гэтэ хүний дутуутай л нэг хүн алдсан байж байгаад чек мэдсэн. Тэгтээ үнэхээр их баярлж байгаа хаа. Дэлхийн аргын лиг стейшний тоглолт дэлхийн шилдэгүүдтэй үзээд ер нь бид нар ч гэсэн нэг чек хийхэд яаж хагартлаа баярлалтай үлээ. You know what? This is probably the most perfect comparison. Гэтэ ер нь бол энэ Yellow Group харцангуй бас нөгөө хоёр групп бодох юм бол бас баг тамирчид бас амар ширүүн бүр нэг алж хидаад байгаа. Баг тамирчид бол халах байна гэж би хэлмээр ер нь бол нэг тийм ижил төвшний баг тамирчид байгаа. But you have to give a little bit of credit to Besiktas too, because even when Reject sponges 20 elims, they still got 8. That's actually a lot considering how many were taken away from the lobby. Үнзөгч нь гарын хоолой хүлээд суун хям бол юм болохгүй. That is tough, especially considering when you see Reject just go and pop in everybody to still steal 8 eliminations there when you really need them. Hey, I don't think you can really complain too much, but I mean, I guarantee you, we're going to see these leaderboards change big time. When you have a team take 20 eliminations and a chicken dinner, oh yeah, that's a big difference. Одоо хийдэг map fix маань хатан зэрэг одоо 3 дахь map-ын дулаан байвал сайхан map-ын дулаан явагдана. Хэрвээ намайг маш олон хүн үздэг дагдаг пэйж маань олон фолловтой байсан бол ингээд лайв стрим хийгээд donation хандаж цуглахад бас зөндөө их мөнгө босгож чадах байсан. Гэхдээ үнэхээр бас дагагчд цөөхөнтэй дээрээс нь бас тэгээд үзэж байгаа хүмүүс маань бас цөөхөн тооны байна л да. Зүгээртэй найз сэтгэл авахт болно гэсэн байна. Мэдээж бололгүй явах сэтгэл авахт болно.
солиотой шарф. Welcome back, everybody. I'm your host, Hot Jukes, here with 7WG and Glitter Explosion. 2 games already in the books here in day number 2, and we still got 4 more left to go. Jack орой минь дүргийн орой сайхан өнгөрч байна уу? Of course, we have to give a big thank you. Орой минь дүргийн өнөөдөр бол баасан гариг баасаахан төрс өдөр мөдрөн чамаа зур баасан гаргийн орой байна. Маргааш амралтын өдөр эхлэн. Нэрээ сонноос баярын анхудаа хаа орой минь дүргийн. Сонноос нөгөө сумын азар дарах чинь захимж гарцсан байсан уу да. 11 сарын 28-наас бүх шатны сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа цахимаар зохион байгуулах захимж гаргалаа гэд сайт дээр шуурхан мэдээ гарсан байсан. Баяр сайхан жандаа цэцэл сайн өгсөн байна. Сайн уу? Маш хүйтэн байна. Ер нь гадаа алал өнөөдөр бүр үнэхээр их скүүтерчжээ. Хөрсөн дээр баг эн чинь 40 гарч марж хонох юм гэсэн баха. За ингээд сонирхолтой юм харин. Geekfam 100 point-тойгоор overall rank-ийн 1 дээр явж байна. Trend гэж 2 дахь байраа 98 оноо тааж хадгалсан хിവэр 3-т GK Sport 88 point-тойгоор 3-гаа хадгалсан. Team Reject IT Sport-ийн position дээр байран дээр 83 point-тай болж 4-р байрлал өгсөж гарч ирсэн. IT Sport 64 point-тай 5-р байран дээр явж байна. Nonetheless, though, T2K being able to catch up to them, they're only 2 points away from being able to overtake or at least tie first place, Glitter. Ooh, and see, and then this is what we were also Сүултээ бүр ууцгаагаар болоод унлаа гинэ. Юу идэх. 11 сарын 27 хүртэл энэ Yellow Group-ийн тоглолт явагдаад дуусна. Тэгээд дахиад Survival Station-ийн 18 map-ийн тулаан байгаа. Survival Station-аас 18 map-ийн тулаан 3 өдрийн туршид хийчээд гарч ирсний дараа Last Chance руу орох 16 багийн нэр тодорхой юм бол 16 баг чинь 2 өдрийн туршид 12 map-ийн тоглолтыг хийгээд тэндээс top 4 баг нь Grand Final руу явнаа. Just a little bit. There's a lot of teams we have to kind of keep our eyes on here 7 for consistency's sake. Солонгочууд угаасаа ийм муу юм уу гэнэ гандуулга. Тэ яад юм бол таа гэж. За баг тамирчдын буулт хийдэг позишнууд бид нар таагдаж байгаа. We gotta talk about boot camp because you can see there was 2 teams there. It was За boot camp дээр Бишктас Face Clan хамтдаа тэвэрлэж буuna гэж шүү. Панан дээр харин Team Reject IT Sport-тай хамт буuna гэнэ. Хатын дээр Team Falcon Xavier-тай хамтдаа буух юм байна. Northwest hot team. You can see Falcons, and I think that might be the Xavier. So we'll see if they actually decide to take a fight there, Glitter. Зөв сайхан map нэлэн бол IT спортын тамирчдын map байдаг. I mean, there could be, especially if you're coming off a crazy amount of elims like that, Jukes. I'd be a little bit worried. Сайн тайлбарлаг кастер шүү гэсэн маань хатан зэрэг маш баярлалаа. Аврам хайрлаж коммент бичсэнд талархаж байна. Number 1, they are really depending on that zone going to that island, and not to mention they're both on the bottom of the leaderboard. Gradsta call аваадаг байгаа шүү. Тэр тэгээд амьдралаас болт юм уу, юунаас болт юм бүү мэдгэнэ. Gradsta call гэдэг нь юу байдаг лээ, bro? 7, I see you got some GK on there. Besiktas and Geekfam. Why'd you pick them? GK, I mean, this is that last map was the 4th map that Хандвэ энд одоо been able to perform well. Like a team that was so consistent at the beginning of yesterday has now completely disappeared. And we know what usually happens to those teams if they're unable to stop this spiral, and that's why I'm picking them here because Өшөө яаж олон хүнийг хамруулах вэ? Өшөө яаж олон хүмүүсийг оролцуулах вэ гэдэг би бүр бодоод олохгүй байна. Ядаж би нэг жоохон нөлөөлөл олцсон хүрээлэл олцсон ийм хүн байсан бол бүхэл хүмүүсийг лайв стрим хийдэг, каст хийдэг хүмүүсийг гоо ингэж өөрөөлөд явчмаар их юм даанч тэгээд сонсноо болохгүй байна. But we did want to keep our eyes on them to see if they were going to be consistently dominant like they were yesterday. Өнөөдөр chicken дэх байхаа IT урагшаа гэсэн байна. SG-сэн сайн өгч хэдэд яваад байна гэсэн байна. IT спортын 5 дахь байран дээр явж байна. Ажил төрлөн сайн бидтэй та хэд маань. Chaotic and phase.
in the last game, I mean, they were just aggressive, okay? They had kind of picked up a little bit. It might not have been the chicken dinner, but they had kind of turned on that aggression. I want to see that carry through, especially in Sandhawk. Get a really strong performance. За ингээд тоглогчид ямар ч гэсэн 3 дахь мав Sandhawk Map-ын тулаанд оролцоход бэлэн болсон рүүмдээ орсон байгааг бид харж байна. And it's Red Force. Take a look at some of the players here in the battle lobby. They are getting locked, loaded, ready to go. Here coming up soon. Sandhawk is always just so pressure intense. How fast that zone goes. Now with the update as well, where the healing strategy is no longer a thing. That zone damage is even more powerful than ever before. Зүгээр дээ Монзо сэтгэл гаргаж байгаад чинь үнэхээр их баярлаж байгаа л гэсэн манайч хоёраа. In the game, let's move it on over. Эс ч санжаа сайн байгаа гэсэн манайки. Шинэ хүмүүс сайн мэдтэй. Одоо галасан бүгд шеэр гэсэн манай модератор за шеэр гоё явуулаад эхлээрээ манайхан за тэгээд YouTube хуудсан дээр үзэж байгаа хүмүүс байл комент бичиж санал бодлоо илэрхийлээрэй. За ингээд 3 дахь мап эхлэж байгаа учраас камера тоглолтоо тайлбарт орё. Proxy and Zute together, that's what you get. You get a lost Higo's finish. Let's see if that power comes into play here. I mean, what could be the craziest ending on Sandhawk that we have not seen before? I feel like I've seen every circle on Sandhawk just because it's so small, right? Yeah, I do believe maybe docks ending like at the actual docks. За лакавгаас Тамфанг чиглэлтэй онгоцны эслэг үлдэж байна. That pier, that's one place I haven't seen it in before. I've seen it in like above the D in docks, which is pretty far down there, but I don't know. We'll see, man. We'll see. But the first thing that we got to settle out first is this bootcamp hot drop that's about to play out. Oh, yes, indeed. Moving on into the action already. As we talked about it, you know, in terms of the hot drops, we didn't see that on Orangle. Miramar, look, let's not count Miramar because Miramar was ridiculous. But are we going to bring in that action here on bootcamp? Are these teams once again going to jump in? Maybe not. Besiktas actually, yeah, giving this location up over to the side of FaZe. If I could recall correctly, Besiktas yesterday opened 2 knocks onto FaZe, making it a 4v2. The bootcamp дээр FaZe-ийн боосон. And we were talking about the killer mentality, right? That's just something. Besiktas баруун талын 3 вер тал руу буусан юм уу? За нэлээ хол бууц юм байна да. Besiktas Sun HP. Same with Genesis Dogma. Another team yesterday on the hot drops that we were watching and we were just really puzzled, like, this is not how you contest for a drop shot. They played so passive to a point where it was Disappearing татачаас харагдаад өнгөрөх юм да. Unleash your roar with Captain Messi. Just like, you are not playing this correctly. So both teams at least recognizing the fact, like, hey, we are not a hot drop team. This is not what we do. This is not what we're comfortable with. First game Milan нийлэн болоцсон байгаа маа Dela Hagan Team Reject Divine Instinct-д ороод ирсэн. Dropping a couple of games to Duel-д ногтооныг first game Milan-аас өгчлөө. За first blood-ыг first game Milan-аас их багтаа авчирч байна. Team Reject-ийн нэг татачийг инх хоёрлог game дээр нь дуусгаад авсан. Split contested drop here, which is a little bit interesting. Үзэлтийг хэсгээ манайхан гэсэн мань заяа баярж байгаа л. Манай тапот чи ийм л гоё сэтгэлтэй хүмүүс байдаг да. Team Reject Divine Dela Hagan дээр Fangman good shot trying to kill Rigging info авсан. Rig ногтооныг Fangman good shot гэсэн доо за Rig дуусгаж Fangman-ийн багийн ихний хэлэнд шин point багтаа авчирсан. Trying to kill нэг татагч ерлэг game дээр алдаж байна. Батэр шагдарсаа сайн үнд явуулж байна гинэ. Нам таймдааха. A few eliminations, a few trades back and forth, but IT Sports team. The teams kind of just getting into Besiktas Sun HP Xavier Ravisi info авсан наалан чулуун дээр карта. Xavier Lamborghini Besiktas-ын PZ дээр ногтоон өгөөж PZ дуусгаж elimination point-а багтаа авчиж байна. Xavier Team Reject дахиад нок ирсэн. Ravisi bike-н дээр суулж чадсангүй явсан Sun HP. And now they're gone. A lot of split drop fighting right now. Fierce Gaming ended up taking down another player of the Rejects, so Rejects now down to 2. Besiktas improvising a new drop, a new split, do get themselves caught against the Xavier and potentially share хийгээрээ баахан групт share хийжээд ирлээ гэсэн маань уугнаа баярлаа.
of the bridge on the north side and then 2 west of the bridge. So Babo it's a good BB split. hi They mun could get zogsun away man. with it, Hi but it Babo. extends a little bit too much into D Xavier's territory, and they're not going to be happy Tam about Entertainment. that. And then with Rejects, they're doing a split, south of boot camp. They drop in the trifecta area, that bridge compound crossing. Then they drop south of boot camp, and then a little bit southeast of boot camp. Problem is, Furious Gaming, they do a wide Phase Winterways, Tonic, they do two Lycan, players, like, Corey Mr. and 5 two за Phase further Clan. west of Corey. Bootcamp-ийн зүүнлийн That- хавь those гаун two өндөр болон players, дээр in инх rotation a хийгээд conflict явж of the байгаа. two of Rejects. So that's how we're getting all Geek of Fam these you sort of high Team eliminations Reject-ийн coming across. Veged knockdown өгсөн. За Team Reject-ийг ч дуусгандээ хоёр үлдсэн далаа чи нэг дээр нь дахиад knockdown-ыг Geek Fam you high knockdown өгсөн. Veged дуусгаж elimination point-ыг багтаа авчирхаар артлаас нь засралтгүй спрей өгөөд хэлсэн you high дуусгах хаа. Nowhere to be seen for the rest of the matches. Today, they get a huge share. Veged дуусгаж Now they're Geek about Fam багийн ихний first kill team point-ыг eliminated. багтаа авчирлаа. I'm getting some deja vu. We're getting crazy zones. We're getting Regis with some polarizing performances. За эцсийн спортын тамирч rotation зүүн daylight ground-аар хаагдаж байдаг шүү. Team Regis's Justice ганцаараа соолоо үлдсэн. I mean, there's really no option. And unfortunately, we talk about the time in and time out. We've had a lot of teams going for those fantastic placement points, and that's great. Don't get me wrong, that is fantastic. The fact that they're getting up into those higher placements, but you need those foundational points. You need those eliminations to back that up. Facebook-ээс at a ирлээ stage like гэнэ. PMGC, one or the other is not going to cut it. We need Дуулмаа наран бэлэг сайн орой минь гэсэн байна. Орой минь төргий өрхнөө. So it hurts to see this happen for Rejects, but it is Sanhok. We know there's a little bit of craziness. Rejects had that interesting engagement with Furious Gaming, and then just from there on, unfortunately, running into team after team. So we're not really seeing a single team stepping up in terms of the elimination points. Has been relatively Game Lord Roberts spread за across Narval at least нар the зооны elimination цахаас орж ирж regions. байгаа юм байна. Wait and see who's going to be that first team to step on up. Some rotations now needing to come through as well, as we can see the likes of Ганц толгой хай мөн зүгсэн сайн уу ганц толгой орой минь төргий. Орой сайхан өнгөрүүлж гинөө. Do you think they're going to be alright? I do see Nongshim Red Force as a straight shot right ahead of 4 Angry Men, and they're За Green Group-ийн хамгийн холын зэний буудал 421 м 5 flags floats-ийн буудалд орсон юм байна. The next shift, I think Тэр уух юм яриад байсан уу найз Ибн байгаа шүү хахаа гинэ. Хахахаха гэж. За Blue Sound Fire Man Game Lord болон Trent хийх явж байгаа. Something interesting I want to bring up in comparison from week 2, the group of death, and this week is Stalwarts. Luck хийгээд хордоод байна хахаа гинэ. За. Хороо тайлмаар байгаа мөн найз. Hi Manzo гэсэн байна. Bye Sufyan. Hello I bro. remember day 1 we were talking about they're doing okay. Bye Sufyan, like please fifth or share. something like that. The next day, Please share. Very polarizing performances. I'm pretty sure 7 Our of live us, if he's stream. listening, he could agree, 'cause we were both Тэм talking as about if it. knockdown-ыг They would та go up and then they would go down GK extremely дээрээс hard, and Ragnar then дээр nowhere to Ragnar-ыг see. They дуусгаад lose players авсан. early Тэм on, they Entertainment-ийн lose 1, they GK-ийн lose нэг 2, толочийг go аваад down to зарчлаа. 2-man, first team down to 2, just like the Rejects, and well, godlike Stalwarts ended up being the first place team overall in the group of death. I'm not saying, the Rejects team have the similar caliber or experience to pull off something like that, but hey, you never know. It happened to godlike Stalwarts, so yeah, up in the air. IC Team Entertainment Mormon knockdown өгсөн IC-ийн Mormon-ыг дуусгаж IC Sport-ын багийн ихний хил point-ыг багтаа авчирч байна. Tentacle Legend Journey урталтаа Game Lord Narval маш ойрхон зан дээр rotation хийгээд явж байгаа. A few rotations means that IHC did at least pick up one Share хийгээд бан чин ихнээсээ Clapping back балааглаад on байдаг the шүү гэнэ likes of харин Game тийм ээ Lords тэгээд бас who made that балааглуулчихнаа late манайхан rotation. чи share Still хийж has байгаа. been delayed as well. GK-д knockdown guys тэр IC Alex яа Галас Spy юм байна. Сатан үлдсэн байгаа IC Sport-ийн GK-ийн Сатаныг дуусгах шийдсэн. Дуусал цустаа тоглож руу Alex нээд гайхалтай очих юм байлийн талаач knockdown болно. Knock-out авсан байдаг юм аа. Гэхдээ нөгөө талаас нь Geek Fam you high дуусгаж айлын килийг Alex Jail чадсангүй юу гэсэн чинь Сатанаг IC Sport-ыг дуусгаж чадсан хаа. 3 elimination point болсон. Alex jumping over the car of the DBS, he got it. That's that killer instinct that I'm talking about, right? Эрка хайрам дэрги эртээд 3 дараасан чиг хийсэн байдаг юм аа л гэж. Knows that knock just went down. He's like, YouTube being channel дээр blocked, IC гайгүй талаад байд юм болоо гэж бодоод идэв штэ гинэ. Өө за. guns it and gets that 1 point. 1 point
make a crucial Genesis Time Entertainment Campaign-д мөргөөд ирсэн Daybot за маш буруу rotation гэж орж ирсэн баха Genesis Time Entertainment шүү мөргөөд орж ирсэн за хоёроо Team-ийн Bev-ийг шахсан Bev уулан болсон Allen Team-ээс Zifter ихний knockout-ыг өгсөн Bev дүүлдээ дунджиж байгаа юм байна. Geekfam Mika энэ дээдлээс бас яа энэ хоёр гандас энэ тоглогчдоос айлдын килж аялж байршил дээр сороод ирсэн шүү. Time Entertainment хамгийн ихний байранд буюу 16 дээр нэг international point-д унсан. IT Sport Genesis-ийн дээдлийн хоёр гандас байгуул эсрэг хоёр гандас Geekfam Mika юу Genesis Sport International харж идэг юм байна. Now Genesis Dogma here. IC Genesis knockdown өгсөн нөгөө талаас нь Mika Boomster spray өгөөд ноколцсон хоёр knockout таасан Genesis хоёр багийн дунд ста сэндвичийн барил дээр эвгүүцэндээ IC Sneaky дуусгаж киллдэд бас IT Sport-ийн дөрөвт international point орж байна. Наадлаас нь Geekfam Mika нокж нодож байгаа нокийг авах гэж хичнээн spray өгөөд чатсангүй цаадлаас нь Booms айлын kill point-ийг жаялж буюу IT Sport-ийн 5 international point-а хүрлээ. Энэ юу гэж энэ бол IT Sport. Fantastic, fantastic. Once again stepping up. I mean, we talked about that change of roster once again, another change of roster up into the first few games of today, and it seems like IFC have found their groove, at least until U-High has... Geekfam U-High IC дээр knockdown өгсөн. So many different angles. IC дуусгаад авч байгаа Geekfam. Exposed up there. Үзий хэлгээд байгаа юм биз дээ IT Sport дээр Geekfam. Playing in the ruins area, very split up. This is what playing aggressive looks like when you have 4 players alive and you have the zone and you're safe. We saw game number 1, I think it was Game Lord. I think 7 was saying 15 тимийн 47 тоглогчдын тулаа өрнөж өрөө 2 дахь зооны шахаа явагдаад эхэлсэн байгаа энэ мөчөд Genesis Allen болон Daybot нар багасаа хоёулаа үлдсэн. They could also sit back, but they're so far spread out in ruins that they're able to third party 2 to 3 fights to pick up scrap points whenever possible. Next zone shifts, it does go up north right into the heart of ruins. It could end around there. It could even go up a little bit to the northeast where the reject player is sitting in a shack, I believe. The last one up for the rejects. Maybe he could squeeze out some placement points if he gets circle blessed long enough. За plays in the central ruins center the plays on татсан. I like that, just the aggression that we're seeing once again. Geekfam, one of those teams that we've said have been so confident, those teams that have not been afraid of taking these games. So Чи халууд хүүгээ матахгүй шүү мундгууд. За чиягаас халууд хүүгээ мартахгүй шүү мундгууд гээд 3247 төгрөгийн дэнэш орж ирсэн. Маш баярлалаа бороо. Үргэлж дэнэш хэлгээж хамт хэдэг баярлалаа шүү. Team Justice NSW Fortune дээр IGL дээр DBS knockdown өгсөн. Justice үргэлжлүүлээд дахиад Sport-д knockdown өгсөн. За дээдлээс нь Doom Space-ын тулдаа Team Reject kill point-тэй 15 дугаар байран дээр унсан байт юм аа хүмүүсээ. IT үнэхээр ууртай байгаа арга байж үү гинэ. Falcon Never Alone Xavier Robbins knockdown өгсөн. IT Sport-ын лог high ground-аас одоо бууж байгаа юм байна. Энэ Sport-а дууссан. Team Falcon голын эргээс Xavier-ийн наашаа гарч иж байгаа. Хулгайчин бууныхын сүг зив идээсээ IT-ро бууцсан сум өөрийн тархин дээр гэж мэдтгүүл юм бах та. Game Lord Victory rotation-ээс Furious Game 3-г knockdown болгоод авсан. За Game Lord 2 тоглож нокололол суглуулчлаа штэ. Rouse болон Narval нөрүүлсэн. За rotation давтсан. Alex Ice-ээр атлаас нь чичирчхүү. Буужаад атлаас нь spray өгсөн. Amjad cover-та орчд юм байна хоёр тоглогч. За бууцсан юм байна. Rob's explosion damage knockdown болсон доо. IT Sport-ын тамирчдын elimination point болж орно шүү дээ. Narval цаатлын чулуун дээр cover-тай. Narval гэхдээ энэ тэндээсээ буудалтай байгаа юм байна. Битүү Smoke-ноос дууссан. Narval IT Alex дууссан. IT Sport-ын 6 дахь elimination point орж байна. Game Lord 2 kill point-тэй 14 дээр дууссан байдаг юм. Алан гэсэн бол алан цусгарна гэсэн бол цусгарна да IC. DX Lamborghini за Xavier Lamborghini доотлаас нь Team Falcon-ы тамирчид нэг нь бүр задгаа малдаар гүйж гарч ирсэн. Хоёр нь BRB дээр rotation залгуулсан. Yasef дээр spray очсон.
За Lamborghini доотлоод дуусахгүй дээгүр нөгөө тамирчин гараад ирдэг жамтаа штэ. Lamborghini дээрээ knockdown хийгээд асан Team Falcon. Nice little swing by right there. I like it. I respect Yosef Discovery Lamborghini дуусаад айлын талч дуусгаж байна. Falcon 2 finish point-тэй тоглолтыг сайжруулсан. За Platinum гадна тал Discovery болон Team Falcon байлдаж байгаа. Face Clan-ийн мөн зооны гаднаас орж ирнэ. Fine Green rotation үргэлжлэх баг. Дөрөвт зооны Blues-ан шахаж эхлэхэд 30 секундын хугацаа үлдсэн байгаа. Genesis Daybot info авсан Fine Green Svani. Single shot-д knockdown хөгчдөг юм да харин. Яста өгтлэн мөрөглөөдөө хахаа гинэ. За Xavier DUCC цаадаа тоглож урт нь Team Falcon Yosef холдож явж өгөхгүй нэ. Гол нь тогложод кит байхгүй 12 хэрхэн шиг бандажтай явж байгаа тоглож байна. Vivek зэйгээд knockdown өгсөн. За DUCC дуусгаар шийдсэн баха. Зүгээр дуусчихгээд бодчих шиг боллоо. Powerful DUCC дуусгасан. За их Xavier 2 elimination point-тэй 13 дугаар тоглолтыг дуусгаж байна. 12 тимийн 33 тоглогч цааш үргэлжлүүлсэн. Ruins-тэй Geekfam ороод ирсэн. Хажуудлаас нь Genesis rotation дээрээс ороод ирсэн. Genesis тоглогчтой суугаж хадлага оруулсан байдаг юм аа. Geekfam багаараа 5 elimination point дүрсэн. First Gaming Fernand за noise cancel-тэй сууж байгаа юм байна. Quick heads up play right there. Genesis Dogma will find this shack. Playing for now. Geekfam дээр Fernand-ийн knockdown очиж байгаа. Fernand Geekfam-ийн дэм Rudy knockdown авсан. GK Hope тэд rotation зүсэл орлоо. Fine Green-ийнхэн урдаас нь дуусгачнаа Hope-ийг хийлээгүй юу. За их 12 дахь бандаж GK Sport тэг хийлэг point унаж байна. Унсан тэд даунлсан. Eliminated very early. No placement points, no elimination points. Багаштай Fine Green энтергээд байж штэ. Geekfam Микаг дуусгаад авсан First Game Fernand-ийн гоё тоглолт явагдаад байна шүү. Fernand Milovan хоёр Geekfam тоглолтыг гоё суглаад байна да. Дахиад нэг тоглолтоор нокаут өгсөн байгаа. IT энэ зооныг хашигтай татаад байна уу гэсэн байна Батэр шагдар. Дахиад Snaps-ыг Blank-нд гүхтэн спрей өгсөн. За Alny спрей арай эрт явчуудаа түүнээс Snaps дэш хүн рүүгээ revive хийх орлогыг хийж байгаа да. Даймруудыг гарах гэж чадахгүй байгаа. IT Sport-ын Ruins-ийн зүүн уртлаас гоё rotation хийгээд зоонд ороод ирсэн. Санаа зовх зүйл байхгүй. Гэхдээ Blaze-ын хоошоогоо би Бишктасын байгаа Compound-ыг тариад центрэлд татсан. Second and third one and probably got the knock, but him firing off the shots right there getting a little trigger happy. Vivek Kid за усаараас хэлээд тамирчсан тойргоо ороод ирлээ. Face Clan-ы тамирчтай хажуудал Trent гэлэн Drain ороод ирсэн байна. Fireman Svan Vivek Kid дээгөө дээр knockdown өгсөн. Мөнх дэлгэр магнам цахай манайхан мөнзөгөө дэмжээрэй гэсэн байна. Маш баярлалаа. So we'll see the likes of IHC have to make a play, Geekfam, Furious Gaming, GD. Fireman Kinchan Vivek дээгөө дуусгасан. Eastern side of things. NS Red Force-ын Dooms-ийн сүүлийн татварыг дуусгаж NS Red Force нэг elimination point-тойгоор 11-р байранд дууслаа да. 70-88 гэдэг чинь 18 point тий. Гурлуу гэж төсөөлөхөд. Train to Kill Ticket 14 онооч байна. За Train to Kill-хэн болсон юм байлгүй дээ. 9 тимийн 27 татаж Team Falcon бүтэн squad-аар явж байгаа тэд 4 elimination point хийгээд авсан байна. 4 AM looking strong right now. All of 4 AM still up, coming in from the west. Geekfam юу хаяа хажуулаад за Zol дээр revive хийгдэж байгаа маань Alex. Geekfam нөгөө тал руугаа анхаарлаа хандуулж байлдаачтай юу IC руу хараад хөвтсөн байна бай та нар доо. Гой Damroot дээр Alex knockdown өгсөн. Зүгээр бро. Арай буруу үнээр оролцсон уу гом юу хаяг дахиад Fireman Kinchan надлаас нь дуусгаад өглөө. Nice. Geekfam-аас ганцхан солоод тоглож үлдэж байна. Snaps ганцаараа соолоо үлдсэн. Snaps-ыг одоо хідэн талаас нь дундаа ярьж хэрэгтэй шүү дээ. Хатрава. Ай.
First game Milan ингэж болохгүй ш. Зооны гаднаас орж иж байгаа юм шиг дуусгаад үг. Вау, Alex. IC Sport 9-д international point орж байна. Чи 90-г араас нь шидчихъя гэд 1247 дэх international хэлсэн. Баярлалаа бро. Тэр нэг лайваар мөнзөө нэг ка хүрч мөнзөө манд бүжиглэж үзүүлсэн байт юм баа л гэж харин тийм ээ. За, IC Sport-ын багаар 9 international point-ыг одоо хийгээд авсан тэд 73 point-тай болсон явж байна. Тэд chicken идэх юм бол юу вэ? Зүгээр л 2 луу гараад ирэх юм байна штэ. 8 тимийн 21 талаж үлдсэн. Фангмэнийхэн болон Team Falcon full squad-аар явж байгаа. FaZe Sport гурлаа IC Sport-ийн аргалаас орохоор их ууршаага молотов явуулж идэг шүү. Geeky Snaps-ыг аргалаас нь Fangren-ийн Kinchen дуусгаад өгсөн Geek fan 6 elimination point-тэй 8 дугаар байранда дууссан байдаг юм аа. Team Falcon Damar knockdown-ыг бишгтээ Sun HP өгсөн. Зиолмон доош тонхоор FaZe-ийн аргалаас ч хонжоноос ч ухан дээ. Alex уулан за лайкн дээр шахаж очиад уу. Яа Alex нөхөрсөн таалаас нь FaZe-ийн даашаа даваад ирэх юм бол хэзээ Zioли хажуудаа Genesis ороод ирсэн. Эдгээр чи яхад IC Sport-тай угаасаа байл тэгээд анхаарал бүр 2 багийн анхаарал IC Sport руу нааша хандсан байдаг ч байх шиг. Ziol Genesis дуусаж байна. Kinchen-ийн цаадлаас нь очлаа. Genesis 4 киллтэй тоглолтоор дээр дуусаж 6 тимийн 17 татаж үлдсэн. Ziol манай Ziol үлдсэн байдаг юм аа. Тийм ээ Ziol гэж дуудаж байгаа манайд. FaZe-ийн зүгээр тойрогоод ирсэн. Тэгээ зүүн талтай байгаа IC Sport руу анхаалаа хандуулчих жоохон. Цаатлаа Fangman Viva Kit-тэй байлцсан. Good show Viva Kit-ийн Sailor knockdown-ыг өгсөн. Гэхдээ Fangman Swan нөхөрсөн байгаа штэ. Fangman-ийн 7 дахь elimination point орж байна. IC Ziol дуусгаж байна. IC Sport 9 elimination point-тай 6 дугаар байранд дууссан. FaZe Clan-ийн бол IC Sport-ыг үнэхээр гаргасан гэлтэй цааталчин. Fangman магадгүй энэ after check идчих болов гэж би бодчих. 5 дугаар байранд Viva Kid ticket-тэй явж байгаа дунсан. Одоо 4 тимийн 13 тоглож буюу Fangman бол бүтэн squad-аараа за нөгөө 3 баг нь 3 хүний бүрэлдэхүүнтэй. Fangman-тэй энэ тэнцээ үзчих баг гэж одоо хэнийг хийх юм бэ? Бишгтаас чадахгүй баг. Team Falcon гэдэггүй. FaZe үзүүл үзэх юм бол да. Genesis did ma haha гэнэ. Mongolians will shake the world today. Сайн байна л гэж. Гүг Alex Malex энэ спрей өгж байгаа тэр холын донын зайны extraction trap бүр солиотой юм лээ. Яаж ч унгаад байгаа юм дэмтгэ. Толгой цухсноо сум очноо. Толгой цухноо сум очноо гэж ааш. Чи унноо гэж. 4 тим 13 тоглож. Бид 3 дахь мафийн талаарыг дуусгах гэж байна. FaZe-ийн Tonic-ийн Atlas Fangman Kinchen knockdown гээд дуусгаад Fangman-ийн 8 дахь elimination point орсон. За бишгтаас Fangman-тай үзэн ч гэж байхгүй дээ. Тэгээд тоглолтын төгсгөл хүний олонтой илүүтэй баг болол тэгээ хэцүү байд юм дөө. Swander knockdown-ыг өгсөн. Team Falcon Powerful Never Love нуршаага шахаад ус руу Arson Powerful-ийг эндээс нь Kinchen Yossi-г дуусгаад өгч байгаа юм байна. Powerful Never Alone үлдсэн. Fangman VVX Powerful дээр knockdown-ыг өгсөн. Үнэхээр Fangman та одоо энд тэнцээд нэг дүүлээ авчих баг одоо бол байхгүй нөө яг үнийг хэлээд. Мөнх хоёр бачвал дан дээр чинь яваад байгаа дуу ямар нэртэй юм бэ гинэ. Дан дээр явж байгаа дуу энэ нөгөө Эрдэнэ чимэг үлээ. Эрдэнэ цэвэр жахлагийн их нарын дуу штэ. FaZe-ийн 4 гэлтэй 4 тим 9 тамирчин. Бишгтаас Falcon дуусаж байна. Бишгтаас-ын тунж үлдээ гинүтэй. Team Falcon Бишгтаас соло тоглож double knockout-тай. Team Falcon 6 elimination point-тай 3 дээр унсан байдаг юм. Бишгтаас Sun HP ганцаараа соло үлдсэн. Fangman чиг цаар нь яг тэлээ. Эхний уралт багтахгүй бол мундаг байгаад явах үтэй гэсэн байна. Зүгээрээ энэ hate байхгүй nice байна. City-гийн page битүү hate даа гэнэ удаагийн занд. IT go гэсэн байна. За энэ Fangman энэ 3 дахь map Sanhok map дээр chicken идсэн. Багийн тоглож Kinchen нэвд 1039 damage-ийг 5 elimination point-тай үзүүлсэн дээрээ Sanhok map-ийн MVP тоглогчоор шалгарч байна гэж.
Яс юу болсон гинэ. 4 AM just pretty much won that game off. Тамин хараач гоё. Таминэ гэдэг дуу үстэй тэр дууны нэр чинь. Зандан бат гэж хүн комент хийжсэн. Би нөгөө босоод илэрснийхаа комент энэ жижиг болгосон чинь дутуу гарч ирсэн байх шүү. Мөнх хоёр барч байгаа hello. Архуу нөө пэжо нөө хахаа гинэ. Төгсгөл сайн хиймээр байна гэж натан зэрэг Хилээс the face wish fake clan гэж гинэ. Descenter Kite Yorkshire гэсэн мал гант толго City үзэж байгаад мөнзөө үзэж байна. Арай дээр гэсэн мал гант толго маш баярлаа. Нааг үздэг хүмүүс ерөнхийдөө нэг тийм юм үзсэн, нэг тийм те хор юу нарилцаан гэдэг шиг хор шар нарилцаан. Тэгээд дээрэс нь хамгийн гол нэг юм гой зөв үзэл бодолтой. Тэгээд энерги нэх зөв хүмүүс намайг харьцангуй үздэг байхаа гэж боддоо. Ер нь бол миний лайв стрим дээр хэрүүлөрүүлж би бинтэг нь хог хараад дуудалчиж п хараал тавьж байгаа хүн баг ч ер нь байгаагүй дээ. Таминэ гэдэг дуу. Харин ч үзээтэй байна гэж байна. Таминэ гэдэг дуу энэ шүү манайхаа. Дуучин Эрдэнэ чимгийн Жахлангийн ихнэр асан Жахлангийн ихнэр байсан нэг хөөрхөн хүн байна да шуранхан хамт дуулдаг гэсэн. Гэтэ бас харцангуй гоё хоолойтой гоё дайчин хүн л дээ. Жахланд жоохон дараалаад байдаг байсан юм шиг одоо бодоод тахад. Alright record за юу хандив юм болоо гэсэн байна. Сайн уу өмнө очирбат таавка хай. Энэ нөгөө 6 сартай очварын халуут гэд нэртэй хүү байгаа. Тэгээд энэ хүү бол айлын хамгийн анхны төрсөн буюу энэ залуу гэр бүлийн анхных нь хүүхэд тэгээд энэ хүүхэд цөсний төрөлхийн сувгийн битүүрэлтэй гэж онцлогдоод төрсөн цагаас хойш бас эхнэлхс дээр хагалгаанд цөсний сувгийн нэг хагалгаанд орсон болооч амжилттай болоогүй цөс нь ялгархгүй байсаар байгаад нөгөө цөс чинь нөгөө хороо шүүх болонгууд илгэн өмнөөс нь ажилласаад илгэн сүлдэд дийлхий болоод илэг солиолох хагалгаанд ор шаардлагатай болсон ийм бяцхан хүү байгаамаа. Тэгээд сая эхний хандыг Green Group-ийн тоглолтын дээр асрамжийн газрын хамтад зориулсан бол би энэ Shark Group-ийн тоглолтын дээр энэ халуут хүүтэй жижигхэн чамаагаа хандаж цуглуулж өгөхийг хүсээд энэ хүү ханд байг ихнэлсэн. Одоо Shark Group-ийн тоглолт 27-ны орой дуусах учраас 27-ны дуустал Shark Group-ийн тоглолтын дээр хандвийн аяныг өгнүүлээд байгаа. Тэгэхээр Veko хэрвээ live stream хийгээд геймплей дээр хийгээд donation авч байгаа бол тэн дээрээ 6 сартай энэ хүүгийн тухай тайлбар мэдээллийг өгөөд тэгээд хандвайнд нэг дээрээ donation хийж нэг дээргээд үзэж хүмүүсийг бас уриалаад өгөөрэй гэж ихчин чамаасаас хүсмээр байна. Тэгээд энэ хандвайнд одоо live stream хийдэг стример, кастер хүмүүс бас идэвхтэй оролцоосэй гэж үнэндээ бол маш их бодож байна. Тэгээд ямар ч гэсэн өөрөө чадах хэмжээнд энэ хүү хандвайныг эхлүүлсэн явж байгаа. Тэгээд хандвайнд маань идэвхтэй оролцож байнгын donation хийлгэж байгаа үзэгчтэй, топ фэнүүд дээр байнга үзэгчтэй сайхан тэ монголчуудад баярлалаа гэж хэлмээр байна. За top performers. Now we get to look at the top Kinchan, Vivx, IT Alex, Geek Fam, you high нар бичиж байгаа юм байна. IHC making a performance and Geek, we called Geek out, wanted to see them have a little bit of a resurgence and they're bringing it back, but I mean High Sister гэсэн маначка лавга. Хага дандаа PUBG сууж уудаг хүмүүс л байдаг штэ гинэ. Мөнхтэй тэр магнаа дээр Savard шиг сүүлийн үедэр ална IT спортын гэсэн байна. 6 сартаа тэглгүй байх уу. Яна тамны цаанч найци Яна хой гэсэн байна. Тэгээд Ахын өгөндөө хатрава хой. Оо мигмар хаярам гэсэн. За хандивт нэгтлээгээд 10,000 donation ханд их хоёроос олж ирлээ. Найстаа маш баярлаа. Өдөр болгон хандив donation хийлгээдэг чанд маш баярлаа. Хаант байдагт баярлалаа шүү. Хүүхэд бүхэн эрүүл байг. За хүүхэд бүхэн эрүүл байг гэж Veko-гоос 33,333 төгрөгийн donation хандив орж ирлээ. Маш баярлалаа дүүтэй. Хандив энд нэгцэнд чинь талархаж байна. Сүүн цагаас тэр чинь талархаж байна. Буян буцахтаа бороо мод асарах болтугай. Тэгээд монголчууд ийм гоё сайхан сэтгэлтэй, ийм л гоё арт хүмүүндээ. За дүүн хувьяасаа оролцлоо хандив стрим хийнэ гэсэн байна. За Veko баярлалаа. Хандив стрим хийгээрэй.
Тэгээд тэгээд чат бичээд магадгүй аав ээжийн дансыг аваад ч юм уу хандийнхаа стримээс хандийнхаа нэг явуулаад тийш нь бас донешн илгээгээрээ маш баярлалаа дүүдээ. Эрдэнэчмээс дутгааргүй дуулж штэ хээ гинэ. 33 глаанда маш баярлалаа гэсэн байна. Санжаах хэлээш та. Монгол кастер модераторын react ингэж явдаг юм хамаа ёо гээл гинэ. Okay, he thinks he can get into top 3. So what do you think is the hardest thing that you have to do in order to get into top 3? Okay. 第3位トップ3位に入るようにするには何が一番大変だと思いますか？生き残ってポイントを取ることです。For he said that to survive and to earn the point will be the very difficult part for him. All right, surviving and getting Амьд points. байх Of оноос course, олох we'll talk түүнүүд маш about хэцүү. that. But for now, my last question for you Би ч мараа орчуулж is хийж you гэдэг юм шүү. won the winner chicken dinner on the second match for today, but you were quickly eliminated on the third match. So does this unstable result affect your mood and how will you guys adjust next? はい。2回目の試合では Хоёр дахь тоглолтын дээр та нар маш олон оноотой 3回目の試合で ингээд чиг хийдэж чадсан. Харин 3 дахь тоглолтын дээр айгүй ууштай унчлаа. Тэгээд дараагийн map дээр ямар хөө байх вэ гэж байна. Sorry, so it's you got this winner chicken dinner on the second match for today, but you were quickly eliminated on the third match. So does this unstable result affect your mood and how are you guys will be adjusting? そうですね。2回目の試合では Jamsрын их баатар мэндэ бро гэсэн байна. Мэндэ бро. しまったと思うんですけど、それはどのように今の結果を Сонсож байна уу? Энэ коуч ярьж байгааг хамгийн best cast юм бэ гэсэн Munzu from Mongolia гэж шít гинэ. За татаага ийсэн. Баярлалаа мөн хэртнэ ёо ямар амны бэлгээс аштай бэлэг гэж хизээ нэгэн цагт бас тэгээд тэгж яригдах хаа гэдэг итгэлтэй байна. Хизээ нэгэн цагт тэгээд дийжсэн чинь нөгөөх нь нас нь яваад бүр I'm very excited about that. Госгодох Now we're үедээ gonna be going into the fourth match of the night. How do you say goodbye in Japanese? баяртай гэдэг японоор юу гэдэм бэ гинэ. Sayonara. And we'll see you guys back on the desk. Хөөхөн охин байна, Япон байна гинэ. Хөөхөн охин байна тий. Япон охин хөөхөн байна, охин байна. Sayonara, well, hello, dude. Welcome back, everybody. Баяртай гэснэ hello чи чи. What was your takeaway from that one, Seven? I love that he said he didn't care and he just tossed it out to bad luck. I appreciate that, and you know what? It is bad luck because earlier they had some amazing luck in Miramar when they were able to put up all those eliminations. За ингээд хэдүүлээ чи надаа тоглолтын 4 дахь map болох Triangle map-ын тоглолтыг хүлээн авч үзэх гэж байгаа. Хитбэ хитвол гэж байгаа үнэ тавчлалаа. Ситигээс илүү анштай гэсэн мань баярлаа бро. Төмрөөгээ хай бро, шар бүсээс хэдэн баг явах юм бэ? Ер нь бол групп болгоноос топ 3 баг grand final-д орох хэрэгтэй авч байгаа. Дээрээс нь 4-өөс 11-т орсон баг тамирчид дараагийн шатанд буюу survival stage-ийн тоглолтод оролцоод тэндээс шилдэг 16 багт 18 матч хийгээд шилдэг 16 багт орч чадах юм бол дахиад 12 матчын тулааныг хийгээд топ 4-т орчих юм бол топ 4 баг нь групп болгоны топ 3 баг буюу 9 баг дээр нэмэгдэж дэлхийн аваргын grand final-ын тоглолтод орох эшгийг авч чадна. Тэгж чадахгүй бол шууд гэртээ харж байгаамаа. За Geek Fan 107 поинттай 1 дээр, 20 kill 99 поинттай 2 дахь байран дээр байгаа Fangman 90 поинттай 3 дахь орж ирсэн байна. За Night Sport-ийн 6 дахь байранд 77 поинттай болж унсан. Team Reject 5 унаж байна. GK Sport 89 поинттай 4 дээр 4-өөс 3-аас доош унсан гэсэн үг л дээ. За 20 kill-ийн гэтээ Early Game дээр унсан ч гэсэн бас хөөрхөн оноогоор тасарсан байсан учраас 2 дахь байраа хадгалчихж байгаа юм байна шүү. Become a really close race, but now Vivo Kid is going to be dropping down and on the second page. Манай Munzu бас хөөрхөн шүү сая л харж байна гэсэн бай. За миний хөөрхөн муухай миний цараматай царайлаг юм яах вэ зүгээр. IC оногоор хэдэд явж байна сая орж ирлээ гэсэн. За сая Jamsрын инкватор харсан байх гэж найдаж байна. Ямар эмоц өндөртэй орж ирдэг марцсан гар бай тэр тустай байгаа гар нь царай мараа бүр хахаа марцсан цаашаа гинэ. Даанымда аква хай манай тоглолт гоё болж байна гэсэн байна мэдээж. Окей, ядлах юм байна. 4 гэж сонссон юм аа гэж энэ төмрөө. Kennis Gaming PUBG хай манайхан notify гэж бичээд үзээрэй, share хийгээд үзээрэй, зүрхээ дараад үзээрэй гэсэн. Kennis Gaming хөөрхөн дүүдээ маш баярлаа. Орой мэндэгч гэсэн мэн орой мэнд үргэдүү. Оройг сайхан өнгөрүүлж гинөө.
falling off towards the end. But hey, you know what? Still a lot of PUBG Mobile left. Цаам центр гоё гинэ мөнгө сухасаж таашил надаас нөгөө нэг тороо хар цамц токсик хар цамц гэд нэхэд ангууд нь өнөө тэр камера өнгөтэй тэр цамцаа өмслөө тэгсэн чинь шууд манайхын камера өгөө тэгэлсэн чинь цамцныхаа ярианд шууд орж идэг шүү задалчаа. Especially when it came to Erangel. We saw how they were able to turn it around just now in Sandhog. They didn't do so well yesterday. Today, they won. What is 4 Angry Men going to be bringing for us here in the next Erangels? And then for Tem, I mean, we talked about it. Тэг бас нэг юм ярихад одоо үед чинь тэгээд нөгөө одоо үед ч гээд байгаа байхгүй. Ер нь л энэ хандив ямар нэг арга хэмжээ тоглолтууд, хандив арга хэмжээ ярилцлага, телевизийн ярилцлага, инээдэрээс сурлага юм чинь дандаа танил тал эсвэл болол мөнгөтэй байж бас хийгддэг болцсон юм байна. Ер нь тэгээд ер нь л тим нийгэмл болчлаа л да. Түүнээс та хэн дуртай телевизуудад ярьцлага өгч болтгоо золонгоо тоож болохгүй үнэн мөнгө нэгдэг. Тэгээ хэн дуртай хандив даային зохион байгуулаад тоглолт хийж болтгоо заавал танил талаараа тэр хүмүүстэй хэн нэгнийх нь хамаатан садан дүү ах гэж байх ёстой ч юм шигтэй нэг ийм их хэцүү байгаа учраас зүгээр л мөнжгөрөөрөө ямар ч байсан хүүхдээ гадлаа ингэж зүтгэж байгаа ээж ааварт би туслахаар шийдсэн. Гэтэ миний энэ тус бол нэг том тус биш ээ. Зүгээр энэнгээр бас хүмүүсийг бас ингэж уриалаад байгаа маа. Хүмүүс бас стрим руу лайв стрим хийдэг хүмүүс тоглогч нар 4 AM нэгдээсэл гэж сэтгэлээсээ маш хүсэж байна. They just barely make it in though. Одоо харалтай энэ царайг нь хахаа гэнэ хамаагүй юм бичиж байгаад нөхөртөн зол толов хахаа гэнэ. Жил каст мундаг шүү гэсэн байна. Амжилт баярлалаа дүүдээ. Тостой хоол идсэн юм шиг царайтай гэнэ. Би дэмждэг шүү. Жил их гэнэ. Баярлалаа Кенес геймийн дүүдээ маш баярлалаа. Үргэлж дэмжиж өгчтэй уран харлаж коммент үлдээдэг баярлалаа. They don't seem to be stopping anytime soon, but like our analyst mentioned, энэ эмхтэй хааст гэхдээ үнэхээр бүр нэг юм царай нэг гэрхтэй л юм а тий. Хаалаа ямар ч үсэн эмхтэй байгаа маа. За ингээд тоглолтынхаа дөрөвдөх map тавтай морил Erangel map-ын талаар IC Sport-ын галыг асаана гэдэгт итгэлтэй байна шүү. Players definitely warmed up by now. 3 matches in. I love the shots of the player cams because we could see a similar mood he's setting across all of them, regardless of where they are in the leaderboards. Everyone's really focused right now. Everyone's really serious. I remember like олон кастрын тэмцээний тайлбарыг үзэж байсан хамгийн шилдэгэн шүү амжилт гэсэн байна. Уугнаа маш баярлаа. Өөрчн ч гэсэн өндөр амжилтыг хүсье. Нөгөө каструуд нь яасан болоо л гинэ. Зангад дөрөвдөх Erangel map-ын тулаан эхэлсэн. Вау, энэ онгоц чинь бүр хойгоор нисээд эхлэх шивдээ. Камешка чиглэлтэй онгоц нисэж байгаа юм байна. Shooting ranges Milta Power-ын чиглэлтэй онгоц нисэж байгаа юм байна. Камешкагийн шүү ясна полиныг нуурыг би одоо юу гэж харсан юм бол та. За IC Sport-ын надад George-ийн уртлын апарт руугаа яг сонголтыг хийсэн үү? Эсвэл зөвхөн rotation дамжиж за тийм юм байна л да. Ноор өсрүүл өсөрчих position байсан. Гэхдээ тэд надад George Paul-ийн апартн дээр л үт ихээр явж байгаа юм байна. 4 Angry Men-ийн тамирчид хамтдаа нислэг үлдээд эхэлсэн. Бачлаа Эрдэнэт хай IC маань хэдэд явж байна. IC Sport-ын 6 дугаар position буюу 6 дугаар rank-ын дээр явж идэг байна шүү. Хатан зэрэг чиг иднэ гэсэн байна. Чиг идэн итгэлтэй байгаа. За одоо нэг нүнжигэн тулцсан зочих юм зохицуул боллоо доо. Одоо зүгээр гөвчин даслаа гинэ. Манайхан бас toxic commented бичдэг хүмүүс юм аа гэж. За IC Sport-тэй Viva Kids Фонгер манайхан Баян Монгол хараал дээр буусан. Viva Kids-тэй л байлдах үүргийг IC Sport-ыг хүлээж байгаа юм болоо да гэж харж байна. Одоо zone нөгөө захад гинэ. Zone гэхдээ school центртэй татсан. Бас ч гайгүй. And now with that centered zone, we are giving these teams the best possible opportunity to bring forth their best performances, to bring forth what they are planning to showcase and how they might make those final jumps up into the top slots of the overall standings. Game Lord Victor цанааш босон Xavier Lamborghini Rabis нар тэндээс нь инфо авцсан нааш буута машин тэрвэл бас дуустгийн бахад Frankie машин тавьж байгаа нэг тоглож аваад нааша тонгоол ороод ирвэл хэцүүдэндээ. By the way, if you guys are just tuning in or you missed the Miramar match, it was game number 2. За Frank and Lamborghini нааша уустага буугаад ороод ирж чинь. Одоо алаад өгөө хийдгээл коммент дотоо харагдаад.
IC Sport-ийн мэдээж уртлын compound дээр апартмент дээр хэлтүүдийг хийж байгаа. Урталт нь Viva Kid-ээс First Blood-ыг IC Sport-ийн таньчин Zayol багтаа авчирсан байдгийн. Viva Kid-ийн нэг талаа чиглэлнээ тэгээд авсан байдгийн маа цаадалчин. Grand Final-ын тоглолтод угаасаа л 16 баг тамирчид оролцсон. Гэхдээ энэ 16-гийн 13 нь яг энэ group stage-ний тоглолтуудаас топ 3 гэхээр 3 өнгийн группээс 9 баг гарч ирсэн байгаас Broad дэрэн дээр одоо survival stage-ний шүүгдээ дахиад last chance-д ороод top 4-д орсон энэ 4 баг нийлээд 13 багт бүрдэж байгаа бол нэмэх нөгөө 3 баг нь онцгой урилгын баг тамирчид орж ирэх юм. За энэ бол цохон баглагч орны баг дээрээс нь Team SMG орж ирж байгаа мэл тэр нөгөө нэг ямар тэмцээний том шагналтнууд нэлээ тэр орж ирнэ. Нэг багийн нэр нууц одоогоор нууц байгаа. Game Lord-ын Team Reject-ийн тамирчныг дуусгаад багийн ихний elimination point-ыг багтаа авчирсан. Альва эцэг ураад кастр загнахгүй гэсэн байна. Тэгэхээр 13 баг лиг stage-ний тоглолтноос оролцож байгаа гэдээ ойлгоорой. As a result, getting caught out on alone and really no opportunity for rejects to do anything about it. So hopefully they'll regroup, keep that tight, keep that tight knit, pattern that we saw on a wrangle, the first wrangle of the day, so that we can bring forward. Гэтэ одоо нэг юм байна надад. За Green Group-ийн тоглолтод Godluck Stalwart top 3-ийн эхний байраар ингээд гараад явцсан. Тэд бол Grand Final-д орох буюу сарын дараа л бид Stalwart-ийн тоглогчдын тоглолтыг Grand Final-ын тоглолтноос харна. Одоо 1 сарын 6-наас 8-ны хооронд үргэлжлэнэ шүү дээ. Тэгэхээр IC Sport-ийн бас топ 3-оор орчих юм бол бид нэр Survival Stage-ийн тоглолтыг одоо үзэх үү, байх уу, Last Chance-ийн тоглолтыг сонирх уу, байх уу гэдэг чинь бас их сонирн болоод байгаа байхгүй юу? That one, it doesn't count. It's not a map. Баярхан right winner chicken алаад дүүнэр л гэсэн байна. Манайхан угаасаа алаан дэх дуртай, алалцах дуртай, алалцах дуртай өөртөө. Ер нь алнаа л гэдэг хүмүүс шүү дээ тий. Like 2 to 3 times and finally got third party themselves. Sometimes it happens. Geek Fam 107 point. IC Sport Star 30 point-оор тасарсан явж байна. Гэхдээ 30 гээд бодоход ганцхан чигний онооч юм шиг тий. Less could be said of GK, which not as consistent as Geek Fam. So I think Geek Fam, they just need one of those zone shifts where, I mean, it goes off of them, but it's in a nicer way for them to manage isolated 4v4s or just third parties where they don't get third party themselves. And I think Fangremen Баян Монгол оролцоолтыг хийгээд rotation-аар үргэлжлүүлээд явж байгаа юм байна. With this game, maybe with the next game, but they're looking good so far. They just need that. Trent Toggle Silver нэслүүдийг хийгээд гарч иж байгаа баг тамирчид. Give them a little bit of a bolster. Yeah. No, I would 100%. Дарч баяр мань хай орой мэндэ гэсэн мань орой мэнд төргийн орой сайхан өнгөрүүлж гинөө гантлах самбаа орой мэндээс эстаа гэсэн мань баярлаа орой мэнд төргийн. It hasn't been, absolutely crazy performances, but it's been that somewhat consistent. Шинэ хоёрын стрим дээр халаадгүй туслаад өгөөж гэж бич. Тэгж бичгээр хамгийн гол нь тэр нэг official cast-ууд хийж байгаа учраас official cast нар ямар нэгэн international хандвийн үйл ажиллагааг өрнүүлж болохгүй. Зүгээр хувийнхаа геймплей явж мавж байгаа team stream дээр бол аян бол өрнүүлж болох боломж байгаа аахгүй юу? Ер нь ямар ч stream ямар ч caster дээр болно. Би бол зүгээр unofficial cast хийж байгаа учраас энэ дээр бол хамаагүй байгаа шүү дээ. Яг Alpes official cast хийж байгаа тэр хоёр хүн бол ямар нэгэн хандийн уян аян өрнүүлж одоо яг цаанаас авч байгаа төрсөн дээр хийх боломж бол байхгүй байгаа л та. Амар туш IC эхний 3-та багтахгүй бол цаашаа бүр чангатаа л гэсэн байна. Толгойд авцаасаар нэг чекин штэ байна гэсэн байна. Тэгээд биччихлээ гэж үү? За баярлаа жагал сайхнаа. Би бас нөгөө City төвшин төгс хоёртой яг нэг юм амар харилцаа холбоогүй зүсээ нэг хайл тэнцэн дээр таараал ингээл өнгөрч исэн болохоос яг сайн уу юу андаа гэдэг тийм биш болохоор бас үнэхээр бас харьцаж холбоо тогтоож контактлж чадахгүй байна л да. АК-гаас нэг гуйж үзүүл өгнө болохоо би АК-аар нэг чат бичиж гэж бодож байгаа. IC нэг чекэн дээр л хоёрлоо орох боломж байна даа гэсэн байна. Тийм байна. Мэдээж бол нэг чекний л газар ээ шүү дээ. Бишктасын ажиутал за First Gaming-ийн тамирчид Shelter School-ийн хооронд байдаг compound дээр position-ыг эзэлсэн байгаа. Бишктас шууд rotation салчж байгаа юм байна.
I would agree with that. I mean, especially with the fact that we've got so many teams already clustered into the center zone, they need to be careful of those rotations, especially the pathings that they're going to be taking. A lot of teams, as we can see, rejects setting up in the buildings, having За Fangman скуулийн уртлын Verovsтай замын хоёр талаарх маш олон компаунд дээр орж ирсэн. Эндээс this is how they get those foundational points, and this is a prime шеклээр орчмаа явж шалгаад явчихж байгаа. Хатраа хай гайхан огн мэн хатраа хай гараатгая Тусал. За дадаад тусалын 5555 төгрөний донешн ханд орж ирсэн. Донешн хэлсэн танд маш баярлалаа. Scout out for vehicles, scout out for movement, didn't see anything, and those slide right in quite easily and comfortably. Not super center of circle, so probably why it's not taken, but that's how you make progress into these matches. Good scouting, good rotation pathing. Viva Kids за Селого эрлэг амдэр баг тамирчид манай алдчихсан. IT спортын тамирчид Селог нь аваалсан байдаг. За энэ харта Ruins Gatka чиглэлээс яа маш цэвэр байсан. Одоо Plazone Center Сколын бор талаас урш фарм орчимд ингээд центрлээд татж байгаа. Ямар олон баг тамирчдын rotation бэ? Маш олон баг тамирчдын энэхүү rotation дээрээс илнэт болох боломжтой байна. За Game Lord бол бас харцсан Blue-ны гаднаас холоос орж ирэх нэ. Trent гэлэх ясны болон нэг баруун талын гүүрэн дээр позишн эзэлсэн. Potential here for Pachinki and Farm. We had a request for a Pachinki zone on Erangel yesterday. Дагаас амар төвшин нэг чиг итгэл орлоо штэ гэсэн байна. IT Sport. Fangman GK дээр rotation дээр давхцсан да. За Xavier дээр давхцсан юм. Vibes руу гал нэгээд хоцорсон. Losing out on the luck as we were talking about. Альвээ айцзаас ураадаг гэсэн байна. Амар төш пүү гэсэн байна. Яасан бол та би бүр дуулсан чинь гайх чинь нөө. Атгим project 35 поинттэй зочин хандаад байхад гэж байна. Чи их хүмүүдэд үзэгчтэй анхаараа яг одоо IT Sport Mongolia жинхэнэ азаргын winner chicken дээр харуулах гэж байна. Анхаарал хандуулаарай гэсэн байна. За ихүү Pachinkiгийн зүүн за Farm эрүүгийн дагуу дээр 2 цэнхэр ихэр байшин дээр Fangman-ийн позишн эзэлсэн ба Viva Kid-ийн Geek Fam дээр орж ич мөргсөн мөрхөөрөөсөр сонголтгүй юм шиг байна. McGrath Diego-нор мөргөд одсон Geek Fam Damn Root энэ юм байгаа. Атлаас нь Mika ороод ирсэн. Damn Root дээр маш гоё damage орсон шүү дээ. Ганцхан shot очих Damn Root knockdown бочих хэрэгтэйсэн. Гэтэ багийн талаж Geek Fam талаж Mika атлаас нь багид ороод ирсэн. Viva Kid-ийн орж ирсэн байгаа. Geek Fam-ийг эндээс нь дуусгаад авчаасан. McGrath нь өөрөө knockdown болчих юм да. Spray өгөөд буцаж явах цаантаа унчлаа. Mika-гийн атлаас Diego гоё knockout өгсөн. За Geek Fam дээр double knockout үүссэн байгаа. Нүгээс Frank ороод ирсэн та Xavier-ийн энэ ч бас тулаанд гой нэмэр болоод Geek Fam-ыг дуусгаад өчмөр байж та Diego ганцаараа хойлоодсон 2 knockout-тай байгаа тамирчид Yuhai Snipes 2 шахаад ороод ирлээ. Diego-гийн эсрэг Snipes knockdown Diego цонхоор ямар гоё spray өгсөн бэ Diego triple knockout болсон ганцхан содод толож байгаа доолт Snipes-тай Diego дүүлдэж болно. Yuhai байгаа маань Yuhai-ыг дуусгавал гоё доо Diego тэгхийн бол Viva Kid ч бас гоё тоглолтыг харуулад Geek Fam-ыг дуусгах юм drop shot-нд нь унчлаа. Yuhai багийн 3 толгоч босгоод ирлээ шүү. Triple knockout өгцөн байсан штэ. Уг нь бол тоглолтын даваатай байсан Viva Kid. Ийхэ Viva Kid 16 дугаар байран дээр дуусаж байна. Тэд ямар нэгэн kill хийж чадсангүй. Team Reject, Veggie, Geek Fam, Mika дээр knockdown. За, Team Reject харин Geek Fam руу төрөөд орчих юм шүү. IT Sport-ийн артлаас Team Reject-ийн тамирчид байгаа. Duel-а урдуур rotation үргэлжлүүлсэн. IC артлаас нь spray өгөх боломжтой. And now IC keeping their eyes peeled on exactly that position. T2K Team Falcon дээр мөргөж орж ирсэн Team Falcon бол positional compound эзэлсэн. Drain хашааны гадар гоё чеклээд явсан та. Скуулийн бодлого центртэй центр тарг болцсон IT Sport-ийн Pachinki-ийн артлаараа бор талгаараа шууд rotation-ыг өргөжлөх юм бол гоё юм штэ. IT Sport-ийн энэ олон баг тамирчдын нааша бөөгнөрөл рүү орж ирэх хэрэггүй хаа шууд хаагаараа явж хтайсан Pachinki-ийн артлаар тойроод скуулийн бор талгаар руу гарсан бол гоё. Одоо Xavier болоод сэргэлэнтэд скуулийн уртлын центрийг high ground-ыг эзэллээ л дээ. Trying to kill rig дээр knockdown авцсан 3 талаач шууд хаяад ирж байгаа юм байна. Everyone was like, okay, we're playing on the south side of this central circle.
We're not messing around anymore. Team Reggie dueled Noctonic IT Godless өгсөн Godless дуусгаар шийдсэн Godless өөрөө Xavier-с Noctown авчлаа. Xavier Лахтлын 2 ихэр цэнхэр дээр байгаа юм байна. Бочингийн арлын цэнхэр байшин. IT Sport Rotation хоошоо явцсан бол гоё болохоосаа. За гэхдээ Godless дээр revive хийж н асуудал бол байхгүй. Bochinker орж ирсэн IT Sport. Xavier арлын цэнхэр ихэр байшин ботны байшин гэж бид нар нэрлэдэг байшин дээр ороод ирсэн байна. Тэнгэр газар хаа гоё кастер ажил ихтэй болохоор үзэж амжихгүй байна гэсэн мэт тэнгэр газар баярлаа. Face Clan-а таалаач Wintoros дээр Angry Man Swan Noctown-ыг өгсөн. Дахиад Wintoros-ыг дуусгаад авсан. За Angry Man ихний kill point-а багтаа авчирсан бол Face-ийн хүнээ нокклолцсон цаашгаа дахиад нэг нокауттай байгаа. Team Frankie цаадлаас нь лайкны дуусгачлаа. Face-ийн 2 багийн дунд орж ирсэн. Одоо энийг бол жинкнээс англиар sandwich монголоор бол хавчууртаа талах гэж нэрлэнэ. Last game he called it bad luck. I could say it's a little bit of bad luck and more so ill preparation. Team Reggie. За яг дундалт нь Face-ийн 2 тамирч аваад ирсэн бол Face-ийн баруун талаас ботны байшингаас Xavier-ийн бүтэн сквадаар харж байгаа штэ. Gonna hope they get circle blessed there. They're pretty central, a little bit west of the center. 4 AM is actually dead center of the new circle, playing that valley position. Very nice find for 4 AM. I like this the way 4 AM has been playing. Even хороотасаа эцээ одоо алан гинэ. Дэлэндэж хормороо тайлбар нүгөө бро. I've always recalled 4 AM like 2-3 years ago. Game Lord Narval Love за Geek Fam юу хаяа хамар дороос нь багийн аваад дэшээ. Rotation үргэлжлүүлсэн. Geek Fam-ыг би эрт унахыг харах юм бол гоё баярламаар байна л да. Хачуурхтай биш шууд 70 давхар гинэ. Angry Man-ы баруун талын Campfount дээр NS Red Force-ын тамирчид позишныг эзэлсэн байгаа бол эсрэг талд нь GK Sport-ын орж ирж байгаа юм байна. GK бол Face-ийнхэнтэй байлдаад эхэлж байгаа юм уу. За Xavier-ийн Face руу гал нэгэд эхэлж байгаа. Angry Man бол яг нь ботны байшингийн анхлын high ground руу гараад ирчихжээ. Furious Game Fernan гоё олж харсан да. Angry Man-ы тоглолтын инфог бол авцсан байгаа. IT Sport-ын позишн гоё. За энэ зооны таталтыг харцгаая. Энэ зооны таталт. За IT Sport-ын зоонд зүгээр шүү. Одоогор бол Xavier болон Angry Man Plays-ны центрийг эзэлсэн байгаа гэж харавал Team Falcon School чиглэлээс Trent-ийг Бишктастай rotation давцчих магадлал маш өндөр байна. Жохота хандваас хандвийн хооронд л явахын гинэ. Хүний сэтгэл гэдэг юм чинь угаасаа бие захирна. Наваа энэ зоонд байсан бол хідэн chicken идэх гинэ. Have teams work their way in to any subsequent circle shift. So Тэнээс live stream болгоно хандив аян болгоно гэмтэр гэж би ерөөсөө хэлээгүй л дээ. Зүгээр яг энэ нөхцөлд сая яг энэ ахмадын асрамжийн газарт хандив өргөх гээд энэ хандив аяны зохион байгуулаж анх удаа л санаачилсан л да. Тэгээд энэ хүүгийн аав нь live stream дээр комент хийж холбогдсон гот нь л тэгээд тэгэхээр бас хүний сэтгэл бол хэдэ цаашаа гэж чадахгүй би болж чадахгүй мэлээ. Тэ хамгийн гол нь миний өрнүүлж байгаа энэ ажил бол 140 сая төгрөгийн хаанчгүй шүү дээ. Гэхдээ л яг зүгээр далаад тусал нэмэн гэдэг утгаараа. Genesis Entertainment-ийн Moman уршаага нэдэг явуулсан. За багийн талаж Onzenex маш улаан болсон дөнгөж нокоос revive хийж босч ирсэн тамирч юм болоо да. Geek Fam Team Reggie-тэй хажуудлаар rotation зүсээ дөнгөсөндөө Snipes хажуудалд нэрээ зогссон байгаа. За Rage-дэс гоё молотойг яв. Хүүе Rage ингэж маалаа шийтгэхгүй бро. Deadly higher-ын шийтгэхгүй lower-ын шийдчихэд шүү көтер. Талагчид бас сонин алдаа гаргах юм. Rage гэхдээ spray өгөөд Geek Fam-ийн Snipes knockout-ыг өгцөн. Саяныхаа молотовны алдааг бол засчлаа гэж харж байна. За Jax-аас наашаа Mika дээр нээд орж ирсэн. Mika GG Snipes дуусаад авсан. Mika зөрүүлээд Rage дээр knockout-ыг өгцөн байгаа. Face Sport-ын аршаа гараад байлтжаасаа да. Тэгэх юм бол Geek Fam Mika-г дуусгах боломжтой шүү дээ. Justice Rage дээр smokelж байгаа revive хийчихэн Mika юу хайнаар за юу хай бол цаатлан сар шагны позишныг зэрэг аваад ирсэн. Genesis vs Team Entertainment 15 дахь байранд дуусчлаа. Team Entertainment тикэлтэй явж байгаа дууссан. Team Entertainment is out. Now it's down to the two teams. I'm surprised Geek Fam wasn't the one staying up there deciding third party everything. They made the choice. Отко ана чат бичээд үлдээч уншаарыг нэ ойлголоо. Отко and still making progress. Another good nade onto Reggie.
That was all thanks to Game Lord. We're seeing that Hunter. Geek Fam. За Geek Fam-ийн болоод багийн талж авсан. Team Reject дуусаж байна. Микагийн нийтэнд 2 талаас хойлоод дууссан. Team Reject хийлтэй 14 дээр дууссан бол 13 тимийн 48 тоглогчийн талаан цааш өрнөх болно. Game Lord-ийн талж Akashi дээр knockout ирсэн байгаа. Нар болоо эсрэг тал руугаа GDS-тэй байлж байгаа. GDS-д алгач нар болоо ногтоо амнагдсан. За одоо Genesis Victor Robinson-аар 2-2 дуэлийг үндсэндээ Game Lord-тай хийжсэн. За одоо ганцхан Victory эсрэг Snake луушаа шахаад очно. Багийн 2 талаачийн ноколцноо бол тоглож бол мэдж байгаа. Victor Solar Arp-д суугаад ашаа наалахаар сур сонголтгоо. За Blue-ийн гадна талаар rotation хийх бол татгчаа орох юм бол шууд суглуулна. Бишгтаас GK мөргөд аваад ирсэн байдаг юм байна. Энжид нокдаун Trent to-гийн сандж өгсөн Бишгтаас double knockout-тай болчлаа. Trent to-гийнхэн тоглолтод бас хажуудлаас нь оролцоод ирсэнтэй. Бишгтаас Zesi давж чадлгүй байж байгаа нокорцсон. GK багийн 2 kill point-тай явж байгаа тоглож Guide Wagner Бишгтаас дуусгаад авсан. За Бишгтаас 13 дугаар байран дээр дууссан. Тэд ямар нэгэн kill point хийж чадсангүй. 12 тимийн 41 тоглож үлдлээ. Гэхдээ хуурын төвшингийн төв хүүсгэж хандив нэрээр заллисэн 100 гаруй тохиолдол шалгадаж байгаа гэж байна л шүү. Хүмүүс чинь сэтгэлгүй амар болсон юм байна лээ гэсэн байна. Мазалаа баярлаа. Анхааруулга өгсөнд ер нь бол надад бол тийм сэтгэл санаа алгаа. Би бол байнга хандив хийн цуглуулна гэсэн ч бодол байхгүй байгаа. Зүгээр л ер нь бол надад өнөөдөр тулсан миний санаажилсан анх хандивнаас хойш энэ залуу гэр болд би бол үнэхээр чадахгүй ингэхгүй гэж би хэлж чадахгүй. Дээрээс нь би нэг чадхаарч тийм амар нүдэлтэй ч хүн биш. Өөрийнхөө хэмжээнд туслая гэсэн сэтгэлээс ахгүй ханд байна би өнөөлж байгаа учраас. Geek Fam багаараа 5 nation point хүрсэн байдаг юм байна. Trent to kill Team Falcon-тай байлдах болно. GK-ийн Satan-д knockdown-ыг өгсөн. За NS Sport-а Trent to kill-ийн Jane-д knockdown өгсөн байсан гүйцээж дуусгаж байна. 12 тимийн 38 тоглож. За энэ бол School-ийн бордлогын орчинд болж байгаа тулаан шүү дээ. Trent to kill уртаа Team Falcon-тай байлдаж байгаа. Готов Ниндава J гэсэн мэд баярлаа. Толгойд авцсан Zone Nice гэсэн байна. Fangman VVX-тэй knockdown-ыг авцсан байгаа. За GK-ийн тоглож гэхдээ зөрөө нокорцсон. GK-ийн Hope-ыг дуусгаад авсан Kinchen. Цаанаас нь Genesis наашаага тоглолтод оролцчихсан байлээ дээ. Fangman дээр Genesis тулахад ойрхон байж тээ. Looks like they're thinking about it. They're getting closer. Not quick to pull the trigger though, and not quick enough as Ching Chen providing the sightlines, providing the cover. I see Game Lord Victor дуусгасан Game Lord дөрвөлэн nation point 12 дугаар байран дээр тоглолтноос гарч байна. 11 тимийн 35 тоглогч тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Fangman за Genesis Jits дөрвөлэн nation point-тай багийн татаж бүүмсэн ноклолцсон явж байгаа. Trent to kill-ийн тикэлтэй 11 дугаар байран дээр унчиж байгаа юм байна шүү. 10 тимийн 33 тоглогч үлдсэн. IC Sport Fangman за Furious Gaming Xavier нар бүтэн squatter явж байгаа. Furious дээр double knockout хийсэн. Team Falcon Furious-ийн чинээс нь дуусахаар шийдэл төрч магадгүй. Powerful хажуудлаар нь тоглож хажуугаар rotation хийсэн. Milos-тэй Team Falcon-ы Damar дуэлсэн. Damar хүний унгаад авсан. 10 дугаар байран дээр инхүү Furious Gaming дуусаж байгаа. 9 тимийн 28 тоглож үлдсэн. Falcon Yosefig Furious Milovan дуусаагүй би сая ял багийг дуусгасныг харсан юм бэ. Genesis дууссан юм уу? Тийм. Юу kill message дээрс харсан байл. NS Sport Falcon Jammer дээр knockdown өгсөн. Furious Game Milovan ганцаараа соолоо өтгөн тодорхой багийн үн дээр бол revive хийж амжихааргүй нөхцөл байдал үүссэн байгаа. NS Dooms Team Falcon Yosef дээр knockdown өгсөн. Sport Jammer-ыг тусгаж Nation Point-тай багтаа авчирсан. NS Red Force багийн 3 дахь kill point авлаа да. IT өнөөдрөөс мэдэрч байна уу даа гэсэн маань талхад автасаа сувар. Geek Fam унж өгдөггүй. Fangman ч сайн явж энэ да. Эднэр өнөөдрөөс бол тоглолтоо жигдрүүлээд тоглоод эхэлчихэж байгаа хаа юу найл аль нь. Өчигдөр бол зүгээр туршилтын өдөр байсан experience дээр идээ байсан байлгүй дээ. Fernand дуусгаж байна. Team Falcon багаараа 5 nation point хүрсэн. NS Red Force-ийн high ground-аас Team Falcon руу нээдэг засварч хөлөөгөө явж байгаа. Powerful багийн татаж low ground руу уруудсан. Нэг татаж нь гэхдээ алталт нь үлдсэн штэ. Nevel Love алталт нь үлдсэн байгаа. Fangman good show. GK Guide дээр knockdown өгсөн. Dooms Nevel Love-ыг дуусгаж байна.
GK guide туссан. За GK Ragnar саалаа уулцсан уу? Тийм байна. Ragnar саалаа уулзж байгаа. Ragnar Fangreman эсрэгтэй руугаа спрей өгсөн. Гоё спрей очиж ин за Ragnar гихтээ дууссан байдаг юм аа. 9 дугаар байранд GK дөрвөлнэш поинттай дуусч байна. Одоо бол 8 тимийн 22 тоглогчийн тулааныг бид хүмүүлээ авч үзэх болно. Бочингийн хойд минигийн тал дээр алаан болох юм шүү гэсэн байна. FaZe надад тоног дээр knockdown Geek Fam өгсөн. Geek Fam надад дээр Atling Mr Fire knockdown өгч чадсангүй тэг UI зүгээр улаалгаад орхиж байна. FaZe Sport нэг гэлтэй 8 дахь дууссан. 8 дахь байранда дууссан. 7 тэмээ 20 талчийн талааныг бид бүхэн хүлээн авна. Ди Xavier-ын талаар DUCC Drive Alex knockdown өгсөн. Use дээр өгсөн. За VVX NS Sport дээр knockdown. Яа энэ өсөр өстө ямар гой планс бай явуулж байна VVX. Үнэхээр мэдрэмж юм да. Кинчэн дээр knockdown олгоцсон байгаа NS QX Red Force-ын спортоор revive IC Sport Xavier-ийг мөргөөд ороод ирсэн байна. Хаажуудлын compound байшингаас Lamborghini байгаа. Alex улаасан. За зүг IC Godless 2 knockdown таалчраа. Xavier Ravis-ийг дээдлээс нь дуусгаад авсан уу? Fangreman 10 elimination point-д хүрсэн. За энэ хоёр тоглогчийг guess барихгүй болвол Lamborghini IC Sport-ын revive гэж босгож хэрэгтэй байна. За 7 дугаар байранд 5 elimination point-тэй ажилласан Team Falcon дууссан. NS Red Force багаараа 5 kill-д хүрсэн байна. Fangreman-ийн 10 elimination point хийгээд 100 оноотой болцсон. Да тэгээ чики идэх юм бол нэг рүү зүтгэх гээд байдаг шүү. IC Sport ямар ч байсан revive хийгээд нэг талчаа босгож ирсэн. Одоо нэгийг босгоод ирвэл тэгээд гайгүй санаа зовх зүйлгүй. NS Red Force 6 дугаар байранд дуусаж байна. Тэд 5 kill point-тэй явчихлаа. Geek Fam-ийн одоо яг үнэн Fangreman-тэй байлдчих хэрэгтэй. Geek Fam Fangreman тал руугаа high ground руугаа байлдчих юм бол тэгээд асуудал шийдэгдэж штэ. Else before they move on into Geek Fam, Xavier, Ингэж молотоо шитэр яаж алдгийг салгасгүй үргэнэ. Манайхан бас гоё шүү. IC Sport-ийн ажилд байгалийн drop буусан та. IC Sport багаараа 4 elimination point-тэй явж байгаа. Одоо Fangreman IC Sport хөтөн Scott-оор яаж бол Geek Fam-ийн гуруулаа. За First Game-с хататаж Xavier-с дуугаад талажд үлдсэн байгаа. Geek Fam Xavier-тэй за тэгээд цаашлаа Fangreman-тэй байлж байгаанд IC Sport зүгээр жижигхэн хүлээзэнчмээр байх юм байна. Гэтэ таадал чинь тийхгүй байхалаа цаадал чинь алтгал гэдэг хүмүүс шүү дээ. Geek Fam Mega дээр knockdown good shot өгсөн. За Geek Fam нэг хүн ноклолцсон да. Хүний давгаа мэдрэх юм бол Fangreman-ийн доошоо байлт чинь ер нь бол дараагийн 100 татахад Fangreman зоргоо энэ high ground-аас доошоо буух бахаа л гэж бодож штэ. Зоны центр дээр Xavier болон IC Sport-ийн гойхон байгаа да. We'll see how much more they can milk out of this position. As bad story for a Geek Fam though. Geek Fam have lost the zone, I think, in the trenches. And again, they're moving on into 11 elimination point-ыг Fangreman хийгээд авсан маань. Fangreman эсвэл Geek Fam-ийн хотод мөргөл авчичаач тэ яа тий. Тэдний позишныг л эзэлж шít. IC Sport руу очиж мөрөх юм бол өстө гачих юм бол шиш. Good shot, Godless spray өгөөд down болгоод авсан тоглогчийг Fangreman дээр ихний knock-ийг өгсөн IC Godless Zone тэднийг дахиад шахуулаад доош нь буулгах хэрэгтэй. Дараагийн зонд тэднийг буулгах заавал хэрэг гарч байгаа шүү. IC Sport-ын центртэй байгаа. Гой позишныг IC Sport мөргөөд аваад ирсэн. Гэхдээ Xavier-ийн хорд талж гүйцэж чадаагүй. Svan Geek Fam-ийн дотор knockdown өгсөн. Geek Fam suffers another knock. It's just going to be constant knocks and revives until the blue zone forces them out of the goalie. I don't know if the Geek Fam team has a working IC Sport зүгээр байж хэрэгтэй. Твчдэг хүлээд тэгвэл та нар чиг гиднэ гэж. That's probably their best option at this point cuz Smokes 5 тимээр 14 болж яг энэ 5 тимээс хойш явж байгаа энэ дивсгэр аяа бол үнэхээр солиот аяагаас бүр үүн төгшүүрнэ аяагаас те. Kinchen Geek Fam Jam-ыг олж харсан. За 40 секундаараа зоом татна. Тэгэхэд Fangreman-ийн даашаа лог андрага буухал юм бол тэд cover гоо олно штэ. Доор бол үндсэндээ 2 3 хүн л мод байгаа да. Энэ дэглэл буулгах хэрэгтэй байгаа. Geek Fam Fangreman-тэй гойч байлж ин да уг нь бол Xavier IC Sport-ийн бол зүгээр хүлээж байгаа би мэдэж байна. VVX Geek Fam Mega дээр knockdown-ыг өгсөн за Frankie IC Sport руу бас байлж эхлэж байна. За 10 секунд штэ зон татахад зон татахад 10 секундын хугацаа болцсон байгаа. Баруун талаа Smoke-ыг босгож, баруун талаас cover босгож Fangreman.
За таталтыг харъя хин дээр татах вэ? Яа бас захын ирмрүүр Fangrim нь ороод идэг шин. Тийм ч самархан бас зороо буухгүй нэ. Харин эсрэгээрээ Geek Fam-ийн наашаа гарч ирэх шаардлагатай болчлоо. Сүүлийн 5 багийн саунд зүрх огшоох юм аа гэсэн 100 хурдан татаачаал гэж байна. Geek Fam өөртөө гах шаардлагатай болсон. Geek Fam-ийн одоо байдал хэзүүцсэн. Энэ уран талаачийн дээшигээ заавал high ground руу өсөж гарна. Өөр сонголт байхгүй. Баруун талынхаа модыг эзлэн гэдэг хайргүй. Одоо бол тий Fangrim-ийн хувьд бол high ground-ыг эзэлсэн байгаа тодорхой давуу тал үүсчихдээ юм аа. Мика ямар ч гэсэн модон дээр мөргөд шахаад ойрхон Кинчэн ойрхон хүрээд ирсэн. IC Sport-ын Xavier-ийн позишныг эзлэхээр IC Alex-аар шахаад орсон байдгийн. Xavier ойртолчиг дөрүүлээ нухаад авалгүй яг хөтэ дөрүүлээ ороход наа ирчин GG л болно шүү дээ. Өөр яа гэм бэ? Geek Fam дэш Fangrim руу Мика ямар зөрөгтэй орж ирд юм бэ? Атлас нь Dam Root Хайнер багийг тараад ирсэн. Багийн дээрээс суглуулчлаг модороо дамжиж каверлаад мөргөд ороод ирэх юм бол энэ хоёр баг байлтна гэдэг бол үнэхээр гоё байдлыг үүсгэх болно. Alex Geek-ийн Dam Root-ээр ногтооныг өгсөн. Дахиад юу Hydra Alex ногтоон өгсөн. Team IC Alex дуусгачлаа. Geek Fam-ыг 8 elimination point-тай 5 дээр явж хатан дуусгасан байд. IC Sport-ын 7 дахь elimination point орсон. Дахиад Fangrim-ийн Sven-ээр ногтооныг өсгөсөн. Фүрэсгээ Милован ингэхгүй. Милован ямар сэргэлэн бэ? Садад талаж хартаа. Энэ харж байна. Энэ ингэж араас орж иж бүхснээс уух гэж яддаг шүү те. IC Sport-ын дээвэр дээр гацсан байсныг хэлэхгүй. Яа. Ингэж бас болохгүй шүү. Милован саалаа үлдсэндээ зүгээр баярлаа. Чив чимээгүй ороод ирнэстэй зоргоо. Чи одоо зоргоор шаардах чамд үүснэ. Xavier хоёр давхартай байгаа. Fangrim хэцүү байлтаа нокдаунуудаа барьцсан явж байгаа тэнцээ. Xavier талаа чи эндээс IC Sport-ын мэдэр дуусгах шийдэлт хүрнэ. Ямар гоё юм дээ. Alex-ийн сайдэр Geek Fam-ийн 3 талаа чи ямар аимшигтай унгаасан юм дээ. За одоо дээдлээ high ground руу анхаарлаа хандуулна IC. Sven-дэр нокдауныг IC өгсөн. Дуусгаад авсан 8 дахь elimination point. IC Sport-ын жигнээсээ огшоогоод бич бүрийн дээр орлоод юу болох нэ? Айгүй юу шүү ойлгохностой манайхаа гэж. Кинчэн доошоо мөргөд аваад иртэндээ зааргаа. За одоо Милова эндээс хийх ёстой юм хийгээч. Кинчэн рүү барьж агаад наад нэтэ Кинчэн дээр унгаадах та. Кинчэн дээр штэ. Арт нь унгаж саарах юм аа. За нүдэн дээр нь гүгээд Милова нокдаун өгөөч. Өөрөө болоо цанаас гарна л да энэ хүн өөрөө. Alex X Lamborghini-г унарсан бол Кинчэний Molotov Zeal дээр revive хийх шаардлага үүссэн, ноколцсон. Xavier 3 килтэй 4 дээр унсан. Энчнээс юу хийгээд IC Sport-ын зогсоошгүй 10 кил point-тай хүрч байна. Fangrim 13 elimination point-тай. 3-3 дүүлэг IC Sport Fangrim-тэй хийх болно. Тэр хоёр кит бандаж дүргэж бүүстэ дүргэлгүй байх втэй. Тэглэхгүй байх уу? IC Sport-ын дээр чек хийдэг бол хиний хүүхдүүд болох бол та сэрэл-сэрэлгэний дүүрэн заг. VVX шахаад Snake-лэд ороод ирсэн. Энэ байшин болоо зооны центрлийн байна л да. VVX info Godless авцсан мэдтэй. Godless наанэдэ VVX руу явуулаач bro. Knockdown VVX тэр Godless-ийг өгсөн байдгийн ямар мэдрэмжтэй юм бэ? IC-тэй ноксон Place and IC бол нокож байгаа зүгээр мөлхөд гаад ирэх хэрэгтэй. IC дээдлээс нь Кинчэн дуусгаж байна. 2-2 дүүлэл гэсэн үг шүү дээ. VVX Alex Кинчэн нокдаун хийгээд авсан. Godless цанаас шаак руу шахаад ормоор зоондоо шахуулж байгаа юм байна да. Godless. Яа, үнэхээр зоондоо татвалчлаа шүү. Яста зоондоо шахуулсан. Йоо, хайргуу заав вэ наачтаа. Fangrim-ийг уршин татвал л да энэ зон. Extremely tough game on Sanok for 4 AM to navigate this time around with 2 very precise rotations. Зооны өгсөн бол зүгээр easy chicken байлаа шүү. Fangrim асуудал биш байлаа. 1229 дэмэж 7 elimination point-тай үзсэн Fangrim-ийг тоолож Кинчэн энэ удаагийн MVP тоолооч шалгарч байгаа юм байна. 4 дахь map дээр. Навшин зам байл гэж байна. Навшин зон байлаа да. Moving on up potentially like you said to that pole position with the Тэ энийг IC Sport-ийн энийг юм дуэлний тулсан ойрын зайны нэг strike энэ тоглолт бүр яагаад юм амар хошмоор ийм амар байд юм бэ? Alex-ийн, Godless-ийн, IC-ийн тэ тулж байгаа үе нэг
Үнэхээр гайхалтай. Үнэхээр огшмоор байлаа. Дукад орж юм уу сооло гаавлаа гэж чинь талгаа татсаар зүгээрээ халж байна л гэж чинь. Нанга Wolverine сооло гүл гаавлаа л гэж чинь. Тэгээд харда Fangrim нь 35 смогийг 30 нэттэй шийдсэн байдаг байх шүү. Үу 40 смогийг Gekfam. Яа, сооло ямар сооло гэтээ хүнд гай болсноороо гай болсонгүй штэ. Сооло жишээ нь Кинчен рүү тэр нэдийг анхныхаа атгсан позишнороос шийдсэн бол магадгүй дэмэж өгөн дахиад урдуур гүйж байгаа тоглогч тэр Милаван бол дахиад спрей өгөхөд нэг татчих ноколчих боломжтой байхад үнэхээр муу тоглолоо бүр. Надаас баг муу буцсан шүү. Харин сооло лайваа тэгсэн Fangrim нь алчих байлаа гэж чинь. Яа, сооло ямар муу будчихваа гэсэн бол Боба би тэр салгалсан сооло түрүү унгасан бол chicken бат байлаа штэ л аста хожоонод байл гэсэн бол бадрал хатан царгийн China Сен багууд хасагдчихаагүй юм уу л гэж наазж байгаа л гатэ мос хоолоо өөхөх мөрөөрөө өөхөлтэй 2 ногтой байсан штэ л гэж чинь. Гэхдээ супер байлаа гэсэн мөнхөрд First Gaming-ийн соолоо салгасан харах өөр гинэ. Эртэн цагт хэлсэн сайхан соолоо байгааг бол Fangrim нь нааша мөргөхгүй л гэж чинь. За тэд 16 elimination point-тойгоор 15 place point-ыг авч 31 total point-ыг энэхүү map дээрээс авсан бол IC Sport-ын тамирчид 22 оноо цуглаж чадсан. Gekfam 14 онтой унсан байдаг юм байна. Xavier 11 point-тай унсан. Ер нь бол Fangrim IC Sport-ийн сая нэг ноко за ноклоогүй. За нокорсон байсан ч хүний та тэнцүү байхад үцгэд байлаа зүгээр уучлаарай л өстэй. Ер нь бол уучлаарай л өстэй. Сая үнэхээр зоондоо Alex бүр зоондоо унцсан мөлхөд гарч аж. Зэнгэ head to head Fangrim Kinchini эсрэг талаа IC-ийн харьцуулсан үүдэлт бид нар харагдаж байна. Nova Fangrim мен саймаа гэсэн байна. Хатан зэрэг 3-т орсон. Өмхийн хужаанаар ийм л зүй өнгөнэ. 7 to 5 elims. But IHC, we were talking about this while we were watching the game too, Jukes. IHC out of nowhere just started зүгээр IC Sport гэсэн ба энэ тоглолтыг харах гээд байсан ба яа зүрх бяцхан цайжиндаа багтахгүй хэлбэрэг шахлаа гинэ. IC Sport-ын за Бочигоос хаашаа мөргөж орж ирж байгаа. Тэгээд эренгүүтээ наашаага Xavier л готгуулаад Xavier хоёр толгож хоёр тогтонд байсаар байсан. Тэгээд хажуудлага пашин цэндэрлэн гэж үзээл Xavier толгоо шахсан. Гэхдээ зоон хоошоогоо Fangrim менежер атлуу тэр Кентер толгоо татчихдаг нь үнэхээр тун тоогүй ийм асуудал боллоо. Яа бас зүрхээр явах гэж шүү нэрэ. Яа Fangrim нь дабл чек хийсэн. Тэд аваад ранкинг рүү мэдээж орж байгаа. Trust гэдэг used гэдэг нь ямар үзүүлэлт юм бэ? Нөгөө юу ахгүй юу? Net mola smoke шидэгт төрлийн нөгөө net mola smoke явуулсан тэрийг ашигласан л гэдэг утгаараа Trust гэж орж ирж байгаа. Манайхан чадварыг үнэлэх хэрэгтэй шүү гэсэн байна. Мэдээж IC Sport-ийн энэхүү чадварыг одоо үнэлэх байтугай зүгээр ингээд бишрээ сууж байгаа хүмүүс байдаг шүү дээ. Би бол жишээ нь IC Sport-ийн гал гарсан энийг дүүлийг ингээд харахаар бүр үе. Үнэхээр гайхалтай, аимшигтай. Бидрийг огшоод чадна гэдэг бол те биднэрт гоё юм кайф тэгээ адреналин ялгаруулж байгаа энэ мэдрэмжийг өгч чадчихна гэдэг бол тэгээл үнээр гайхалтай. Баярат Ганбаатар мундаг гошоо өгсөн байна. Уг наагна хамаг биений мах. Чангарлаа сая гинэ. Чимбат Батхыг сайн өгч орой мэд гэсэн байна. Сайн байна орой мэдргий. Жагас сайхан толгой тэр сооло байрлал дээр нэг хүн маань байсан бол гоё л байх байжээ гэсэн байна. Fangrim угаасаа яриа байхгүй. Зоноос гарах 3 багийн нэг нь угаасаа мөн анхаарлаа Xavier-лүүл хандуулаарай. Зүүн чимээг ороод чинь тэд нар шүү гэсэн байна мөхөрт нь. Гэтэл бас үнэхээр солиотой тоглолтыг хийж бүр солиотой адреналин ялгарч гоё кайфтай.
толооны харсан. getting angrier and Готлцын гарч angrier ирэл as заруугаа this гүйж show байгаа шах goes бараадж байгаа on. үйл And I wanna мэдлэл see just ямар how хөөрх юм бэ angry ёо. they have Дралаксын gotten with this Geek Fam-ийн overall тоглогчдыг унарч байгаа rankings. тэр юу And position бол. За Wow. Four Man 121 pointтай боловч яг тэд 3 удаагийн чек хийсэн үзүүлэлтээр инхүү overall ranking 1-р байранд бичгээр гаад ирсэн байна. Geek Fam 2-д Trend to Kill 3-р байгаа л IT Sport-ын таймерчид 99 pointтай 4-р position-оор дээшээ өгсөд гараад ирсэн. GK Reject доошоо буусан байдаг юм аа. Okay, well, here, let's talk about him a little bit more. 59 eliminations. I'll actually go a little bit more in depth into that because it's really Манайханд одоо чек идэх дутуу байна да тий. Geek Fam though. Үнэхээр гар хөлрөгөж чадчихна гэсэн байна. They get a good performance in that last match, but I want to see. Зя нэг хоол амаа чиглэж ирээд түүзүр хамтдаа гад баярлаа. Хандийнхаа энд манайхан нэг дээрээ хүмүүсийг уриалаараа, найз нөхдөд уриалаараа, боломжтой хүмүүсээ хандив илгээгээр гэж уриалаараа. They have been getting more eliminations, but I feel like they can't find a happy medium. Glitter is either some eliminations and no placement points, or some placement points and no eliminations. Yeah, and then down there at the bottom, I know it's not big, but I heard you kind of mention it too, Jukes. Tem falls even farther. D. Xavier actually jumps above them, which, you know, the points are still very close, and we say it all the time, one match could change it, but I think it's more kind of the momentum loss, that mental hit that we talk about a lot too. I mean, at the end of the day, top 3 is the goal. Okay, no matter what, like all these teams want to get into top 3, nothing short of that. Fourth place might as well be last place to a lot of these players here. You know, at the end of the day, if you see Tem drop that low, if they want to bounce back and try to get that top 3, it is still possible with how many games we have left to be played. But I think we need to see something out of them right now in this Miramar match, because 4 Angry Men are heating up. Right? Geek Fam is heating up as well. And I don't think they have any plans on letting go of the lead that they've created here, Seven. It is possible, but I'm so glad you mentioned 4 Angry Men too, because I want to actually talk about them a little bit more, especially in regards to eliminations. In 8 matches, that team was able to get 28 eliminations. In this past 2 matches that they have won, they have already gotten 31 eliminations. So if those teams towards the bottom do want to make a push, I mean, it's going to have to be now, especially with the performances that 4 Angry Men is being able to put up. Now we're going to be going into Miramar. I tend to expect a great match out of Besiktas. You can see their south landing spot right there. And also, I'm going to be looking forward to the Xavier. We finally saw a little bit of a wake-up call out of them, and they were able to move up to 14th place, making that gap even closer, Glitter. And GK, same story continues. They're just nowhere to be found after yesterday. Yeah, it's super unfortunate. I mean, 4 Angry Men, at this point, I want to see if they can continue. Go for the turkey of the chicken dinners. Yes. You know, can they get the back-to-back-to-back? Because right now, they look a little bit unstoppable. But to be fair, they just tied Geek Fam for first, and Geek Fam was one of our top Miramar performers. So Geek Fam is one of my teams to watch for this next match. And then IHC, they're starting to look a little bit more solid. They're kind of stepping up, getting a little bit more comfortably aggressive. And I don't want that to go away. I need that to stay here. Yeah, stay right here where you're at. And you know what? I love this part of the tournament because once you hit day 2, those first day jitters by now are gone, right? Like that whole initial just stress of, oh my gosh, we're here, we're live, the land, that they should have gotten used to that by now. So now we're going to start seeing the true potential from some of these teams. And I think IHC is one of those squads that, you know, had that initial nervousness, are starting to finally start putting a performance, but you can't let go of that pedal. You got to put the gas heavy on. And speaking of cooking with gas, let's go ahead and get this next match started. Let's take it on over to Zute and Esproxy. Yeah, we're back to Miramar, cooking on gas. Well, if anything goes to show, Miramar, that last Miramar we had today, Los Eagles finish. I don't think we're going to see anything as crazy this time around, but last week, I mean, I saw a circle in way far up in the north, a circle that ended way far down in the south. Now, today, who knows what this Miramar game is going to bring, but I'll tell you what these players are going to bring. They're going to bring their absolute best. They're going to be trying their absolute hardest as we're almost, you know, getting to the halfway point of this week number 3.
We just passed the halfway Зянгад. point of the day into potentially the halfway points, of course, at the end of the day. Miramar Mafin тоглолт 5 So дахь map. these teams, yeah, if you want to talk about that pivotal moment, that point that these teams know that it's do or die, it's you need to bring that performance now or it's going to be never. I feel like we've already passed it, Амар but төвшин I'm gonna трend say it's at the end of the today. If we don't get Эртний to удаад that баймар halfway юм point, аа. then we're not Найцсан feeling асуудлыг нэгээр comfortable гарч for the ирнэ. last 2 Жоохон days. л We хүчлэхэд saw what болно. happened Хүлээж with хэлэх болно гэсэн HVVP байна. in last week Ийм when they were чадварлаг pole ухаалаг болохоор position иргэн ирэлт буцалтгүй holders IC for 3 e-спортыг days in a дэмждэг row, хүчтэй yet унсамж still давсан in that стүүнүүд last дэмжих day, болно we гэсэн had байна. Ганц miracles талаа happen. нэг We had гарцуу teams дахиад stepping тэгээд up. We number are 1. having teams step up today. And they are IC bringing нэг through a тоглолтын force орчвол that if you ялаадаг don't calm санаа it down, if зовлтгүй you л don't гэж bring байна. your A game on right now, Гоён you're шүүний gonna fall чөрөө behind. галыг асаагаад байгаа IC урагшаа гэсэн ноогоод ороймын дүргий. IC задлаас уухаа урагшаа гэсэн байна. Чик урагшаа, чик урагшаа мэдээж. Xavier, one of the teams that we talked about at the beginning before any matches started, a team to kind of look out for based on their previous performances. They subbed out T-Duck for Vicoy or Vichoy. So the Xavier, they're feeling that pressure. They need to make a change, and it's not just Ганцаа ороймын дүргий орой сайхан өнгөрүүлж байна уу? do some sub out, sub Ард in, үлдсэн and соолог бүр гай тарчлаа I гэж think it was better to do it early. One team, the very first team almost, I think, if I'm not mistaken, to do a sub was IHC. The Trader Parkers minus the volley. Заласкиос They чиглэлтэй recognize the problem airplane early raw on, дүргэлсэн. and they tried to fix it with a sub. These other teams following suit might be a little bit too late, but hey, we're not at the halfway point just yet. There's still hope. There's still time for these teams to work out their kinks, whether it be with the current roster that needs to synergize better or maybe bring in a new player. IHC, I mean Ziol, I feel like is holding the title of super sub right now. Remember, as soon as they jumped into that game, first up, the Night and first day elimination difference. we had on that map, Ziol. also, who did it go to? Ziol, bringing in that energy, almost making a statement as soon as their feet hit the ground, that IHC, the storyline, it's going to change. The chapter has opened, and now the same thing has to be said. We've had 2 subs in today. It was Nongshan Red Force and now D Xavier. We need that performance to match. We need that energy to move on back in. Playing path quite heavily favoring the western side. A lot of teams splitting out to the east. Not too bad though. It's better to probably За stretch Place to in the the east center and Los stretch to the Leones north centerтэй from a Play Zone southern татсан. playing path, 'cause a lot of road access ways all run from east to west, and which means a lot Chicken more дээгүү сайн car явж ин те vehicles гэсэн for байна teams to мэдээж. work with to try and stretch further to the east, unlike the opposite way around. We saw the circle pop up. The circle will be actually favoring more of the eastern side. 99 point, Dead 121. center of that new zone, pretty much. Taking a look at the mini map, no hard drop contestations, but once again, with the plane path being so far west, we might see some scattered split drop fights or rotational fights. Train to kill. Yeah. Moving on in from that western side, I wouldn't be surprised if that's going to happen. Again, we had that. Гэхдээ энэ шар зоо бас л сул байгаа нь мэддэж байна шүү те. Train to kill 3-т явж байх жишээ нь харин тийм байгаас те. Was ridiculous. It was ridiculous. The second Miramar was a little bit, it was skewed. It was definitely still providing these teams with a lot of rotation options, but it was a little bit more normal. It provided the teams a little bit more spacing. And in those maps, what it came down to was the first teams to, again, same as Los Higos, making position, making that call, making that opportunity and that early rotation to put yourself into the best possible footing. Again, not a lot of information this early on into the zone, but I would like to see a few more teams taking a hold of that eastern side. I mean, we had the flight path, we know what the zone is going to be pulling, they have that information. Let's make use of that eastern side. We're riding with snipes. Баяг бас гоё жолоод бичээд юм байна. I almost feel like it's better to drive in FPP mode because then you're forced to keep your eyes on the road, right? Whereas in third person, you can there's trees. Yeah, you can not keep your eyes on the road. Маргаашийн тоглолтод ч You бүр are солиод coming болох after хаа. these players and their driving skills. You say you are the guardian of the drive today. You're like, listen, if you're crashing, get out. Next driver, either go FPP or stop. Just use your passenger to your advantage here. But again, just for a reminder, if any players watch this back, if you drive bad, Sute is coming for you. And it's Red Force. I've had my fair share of mishaps with driving, especially on the competitive stages. It's honestly the worst feeling there is. But it happens to the best of them. And
I don't think I've seen a single tournament yet where there hasn't been any driving mistakes caught on camera. So it's a part of the game. Even if you're the best. Are watching. Yeah, the observers are watching, and even if you play this game 24/7. За эцэг нэг чиг хармаар байна гэсэн мань даваас рамар төвшин. Spawn out of nowhere, I gotta say. And the observers they're just waiting for those moments. They're waiting for that reel, for the funny moments. They're waiting to catch those points. The observers are Chicken зүүн талд face кланы тамирчид. Right here and Right now. It's like I swear that tree was not there before. Yeah. Oh, it is beautiful. But I mean, hey, looking at the performances that we've seen so far today, beautiful from four. нэг chicken газарлалтаа мэдээж of course with the Geek fam, who has been bringing in a similar performance in terms of the aggression they're wanting to show, but those placement and that positional not the awareness, rather just the rotations that they've The Jiki-ийн rotation цааш нь салгаад явчихж байгаа юм байна. Team Reject Wagey Lost Lions-ийн high ground руу гараад ирсэн байдаг юм шүү. And somehow some way they stay alive long enough to make an impact. Same with Ruins on Sandhog. I mean, Snipes was literally getting shot from every possible direction, and yet they still make that impact at the very least with the eliminations. Yeah, it's just I feel like like I said, if the circles shift in a way where it's just slightly more favorable for them to entry in on, that's the game where they pick up a lot of placement points plus elimination points. When the circles shift in a way that's Genesis Allen Terminator Mormon knockdown өгсөн байсан дуусгаад elimination point багтаа авчирч байна. First Blood-ыг Genesis Allen багтаа авчирлаа. With 4AM that just overtook them is they don't have those clinical surgical rotations, but that's just not their play style. We saw, 4AM make some really long stretch of rotations on both Erangel games and the Sandhawk game. That's more so in their playbook, and that either, rewards them really big, or sometimes Viva Kid Adrian Freeze Clan ажиглаас яваад өгсөн. За Magreton like Adrian хүн рүүгээ ирэх замд нь knockdown хийгээд авчдсан байна. За Magreton гэтээ хүн дээр revive хийгээд босгоод ирнэ. За дадлаас нь Game Lord-ийн Viva Kid руу өгсөд байгаа тэрлээ low ground-аас. Diego Sailor is a game lord Victor Narvalov шахаад аваад ирсэн. Narvalov дээр knockdown өгчих боломжтой 60% damage-ний spray авцсан. Victor Diego дээр Sailor дээр knockdown өгсөн. Diego нөгөө талаас Victor-ыг унгах боломжтой. Victor дээр knockdown Diego өгсөн. Ямар тэнцчээстэй уртлаас нь гэхдээ Victor spray Narvalovоос ирсэн. Viva Kid хоёр тамирч наалтхан тодорхой болчлоо. Magreton за Robs is Nedig атгачаа Robs-аас Magreton нүний дор жисэн 80% damage-тэй уугуулаа малгацсан. Robs-ийг Gadra knockdown хийсэн зэ артлаас нь Phase-ийн гараад ирсэн дээ. Phase-ийн like-н дууссан байгаа. Magreton-ыг дуусгаад авсан Phase-ийн 2 elimination point-тэй боллоо. Viva Kid ийхүү 16 дугаар байран дээр би хамгийн ихэнд тоглолтноос гарч байна. Дөнгөж нэг цагааны шахаа явдаг дуусаачгүй байх дэрлэг гейм дээр ийхүү дуусчлаа та. Маш харамсалтай. Get better positioning here, and that is Vivo Keyed just crunched in by both FaZe and Game Lord. It's like sharks. FaZe-ийн like-ны алдаж өгөл гуруулаа болсон. Pretty much. You mentioned earlier about that performance from Geek Fam, and what is the name of the Dame Park on weekend? Dino Park. We were talking the storyline that the way in which Geek Fam have been playing, their winning condition is them not having zone. Their winning condition is them having to fight into zone. За fine many тамирчдын rotation. Trend killing яг уртлын logo амдас Game Lord-ийн тамирчид. Because we are having so many other teams step up. We're having so many other teams. Нэг хүн алдсан Game Lord. And day number 1, Geek Fam didn't have to worry about. Geek Fam didn't have to think about, now we're having a 3-part rotation on the outskirts. We're having 4 angry men running off with perfect rotations. Now it's a whole different storyline. So Сайн зоны таталтыг харцгаа хэдүүлээ Lost Lands цэнжтэй байгаа зон хошоо уршаа. За Lost Lands-ын баруун тал руу буюу The Xavier-ийн центр GK Sport-ийн центр дээр IC Sport-ийн rotation маш гоё цэвэр явагдах боломжтой байна. За уртлаасаа Angry Man болон Бишктасын тамирчид rotation давцаад хоорондоо байлдчих магадлалтай болж байна да. Бишктас
зүүн талд нь Fire Engine rotation хийж байгаа. Яг IT спортлоор болоод энэ гой цэвэр. Штатсын Fire Engine тамирчдын инфог л авчиж байгаа юм байна. Throughout the map, and each point that each team takes up has pivotal ways for them to play it. Аалны replay бид нар харуулж чинь team нартын more нэг маш гоё цуглаад авсан байдгийн. Once again, every spot has its advantages and disadvantages for sure. Which team is going to make the best of it? Team нартын юмд гурлаа үлдсэн. As we head into the second circle. We're talking about our current quote-unquote elimination leaders, not that there's a lot of eliminations that have happened. It's FaZe, it's Game Lords, it's Genesis Dogma Kids. Three teams that, again, from FaZe, there's that consistency. From Genesis and Game Lords, we've been lacking a little bit of that aggression. We've been lacking a little bit of that killer instinct that you've been talking about. You know, we mentioned on Erangel, making your options open, being the game makers instead of just playing the game. Ensuring that you're the ones choosing that engagement, you're forcing that engagement, you're forcing another team. So Genesis Lost Lands руу ороод ирж байгаа. Play-ны центр руу Fire Engine-ийн дээдлийн high ground-аас GK guide болон Hope нар харагдаж байна. Hopefully they find it throughout the course of today, throughout the course of this game. And sometimes IT багаар CS:GO бас тоглолдог bisтэй гинэ. Манайх ер нь монголчууд байхаар зоогоо нэг хужаачлаад үзэлнээр яад юм болоо гэ. Тэр Reject-ийн дээдлийн high ground-аас бишгтаас ороод ирсэн. Every rotation they make, but I mean that just comes down to ITIC Fire Engine Svan the knockdown өгсөн. Other teams and харагдчихсан да Fire Engine. These two teams had a showdown just the last match, and you can see it's pretty even. IC got the knock, but instantly he's shot down to half health and his level 3 helmet quite banged up. Good return here from 4AM, and again they don't need to jump into this engagement. Geek fam the train to kill legend машархан тулаад ороод ирсэн бэ. Атлаас нь damn rude юу хаяа атлаас ороод ирсэн. Train to kill-ийн Geek famтай байлдах юм шүү дээ. Тэгээд train to kill ялаад гараад ирэх юм шүү дээ. It'll be interesting to see how long they keep that stalemate. If for now they just want that information, they just want that opportunity to apply. Legend info авах гэж Мика тийш багтаа таарч байгаа л та тодорхой. We're still waiting to see where that pressure is. 3-1 гэсэн байрлал дээрээс л явахын train to kill-ийн 3 талч нартлын campaign дээр үлдсэн бол Legend наашаа уушааж гараад ирсэн. За ахаад энэ зооныг харцгаая. Lost Lands-аас гажил татах хэрэгтэй. За маш гоё зоон татсан шүү. Next circle does go a little bit further to the west. GK бол гоё high ground-н дээр position эзэлсэн байгаа. IT спортын байрлал ч гэсэн баруун талаас гоё ойр явтан баг тамирчид байхгүй цэвэр. Fire Engine rotation үргэлжилсэн энэ дээрээс нартлаас нь суух татаж аммаар л байгаа юм да. Svan got this spray өгсөн. Svan суудаад авчаач bro. Гоё тоо огно. Амжаад counter-сан. Дахиад араас нь good shot гартлаас spray өгсөөр хоцорлоо. Санаагаруулсан гүтээ. Fire Engine position-ыг эзэлсэн counter ороод ирж байгаа. NS Red Force руу Genesis мөргөж орж ирсэн. NS IGL-нэт Day bot дээр нь орцсон байдаг юм аа. Эсвэл талаас Xavier Lamborghini Falcon-ы Neville Lamb-д ногтааныг өгсөн. Genesis дуусаж байна да. Genesis Booms Alnar хоёр талаас нь орж ирнэ. Багийн тоглолч аалцсан дээрээс нь дахиад нэг тоглолч нь огцсон байгаа. Booms заадгаа малтер гүйж байгаа дуунах үедээ. NS Red Force 2 finish point-ыг Genesis дээрээс хийж авсан. Falcon-ы Damarыг face-ийн тооник дээдлээ хоёр грамдаас knockdown болгож байна. Huge for them moving on into the next engagement, whereas for Falcons it's not looking great. Хүрлээ темп 2-наас та хайртай шүү гэд хэлээд өгөөрэй гинэ. Хайртай шүү гинэ юм уу хэртэн. Xavier хоёр finish point-тэй IC Fire Engine Svan дахиад knockout. За Svan бол хоёр дахь удаага IT спортлоос knockdown болчлоо. So 53 points only. Only one player left alive, not even in a strong central position. He's probably not going to get the next zone, and if he does, he's not going to be able to get many elimination points being a solo player. IHC meanwhile just chilling on the western side. Anytime you see IHC on the Geek Fam-ийн талчтай дээлсэн Face-ын талч одоо нэг Geek Fam-ыг аваа заална гэж байхгүй юу? Дахиад нэмээд display өгвөл яасан юм бала буцаад татах юм аа.
laying out pressure. Хэн яагаад энэ spray continue үргэлжлүүлэхгүй юм бэ? Ноколж дуусгаж исэн газар. Дахиад дийл нүдэн дээр гадар юу хай багин дээр сухтан. За одоо ганцхан шот юу хай дээр эсвэл битүү spray өгөөд knockdown хийчихнээс энэ Mizify ямар муу тоолж байна. Амар easy knock хийж газар байлаа шүү. It's forcing the likes of a team like Geek Fam to rethink their options, to rethink their position. All of a sudden now they're being pressured, looking at a potential regroup. Now, if anything, the two of Rude and Yuhai, they are isolated. They are in a little bit of trouble, especially when we start thinking about moving on into their position. You can see already the first member of Train to Kill. They came Freeze-ийн Geek Fam-ыг үнэхээр knockdown хийгээд дахиад knock-ох газар. За, Fangry Man VVX Godster knock өгч байна. Зиол цаашаа high ground руу гоё rotation хийгээд очсон байгаа юм байна да. Fangry Man тал руугаа. So with Geek Fam not creating any presence because they're constantly pinned down. Freeze угаасан муу юм байлаа гэж байна. Chairman to the on the next train to get review. Ямар шуналтай шахсан spray өгчвдээ өөрөө улаацсан байж дахиад spray өргөжлүүлж чинь тэгээд өөрөө онсон да. Chairman to the on the next. Эс zip цаашаа салаад явсан. That will be a confirmation. 15 секундын блузны шахаа өргөжлөн Legend on the next тусгаж Train to гэлийнхэн багийн ихний kill point-ыг багтаа авчирсан. Chairman to the Genesis Booms руу шахаад нааш орох ирсэн. NS Red Forcing Compound руу шахаж орж ирж байгаа юм байна. We have to consider the amount of teams. Face Venturas Geek Fam юу хайдар одоо алыг knockdown-ыг өгч байна да. Elimination pickup. They're feeling good. They've got that momentum. Oh, zone болж шүү гэж байна. On the other hand, they're feeling a little bit scared for this engagement. Gэнэ. Do not really want to jump into anything just yet, especially when you consider that Geek Jam road their face Mr. Fire давхар knock өгсөн. За, Geek Fam double knockout-тай болсон да. Snaps Miko 2 хүн дээр revive их боломжгүй баха. Эндээс нь мэдээж бариулахгүй л гэдэг. Train to гэлхэн доороо байсан хоёр талж дуусчихгүй. Godless Fangman Man Svander дахиад knockout өгсөн. Энэ Svan гэдэг талж knock гэж хандах нэ. Game Lord Victory ажила Xavier орж байгаа юм байна. Юу хай дуусгаад авсан Geek Fam-аас одоо нэг knockout байгаа. Тэр knock-ыг барьж чадахгүй бол Geek Fam хоёрхан талчтай үлдэх болно. Victor дээр Xavier Robinson-д орсон. Where's the rest of the Game Lord team split up? There's only one player left up from Game Lords. The last player actually up north in Picado. Game Lord-ос Akashi ганцаар саалаа үлдчихлээ. Багийн талаач маш гол зантачаад knockdown болсон байгаа дууссан. I don't think they were expecting a team to push them there. Besiktas enjoy Genesis Booms the knockdown өгсөн. Train to Kill Legend NS Red Force-ын татагч дуусгаж байна. Knockолж байгаа манай IG-ийг only one Akashi will reign that flag high hopefully for a few more zones get some good placements. Besiktas Sun HP Genesis-ийг дуусгасан. За Genesis 2 киллтэй 15 байранд дууссан. Араас нь 14 дээр Time Entertainment нэг elimination point-тай дуусгаж байна. 13 тимээ 41 багийн тулаан Face-ийн багаараа 5 elimination буюу dominating kill-д хүрсэн. Jane өндрөөс унаад өөрөө дэмэж аваад ногччихын. Geek Fam нөгөө татачаа босгоод ирсэн байх шүү дээ. Face-ийн юу хийжсэн бэ? Босгохоор бах гуруулаа босоод ирсэн нартаа. Зөөнө захад орж ирсэн. За цааталтаа NS Red Force Besiktas хоёр хоорондоо байлж байгаа. Now they're going to face a tough challenge in the form of Besiktas. Nongshim Red feeling some pressure. Geek Fam Mika NS Red Force-ing IG-д knockdown өгсөн. 10 секундын дараа зоны шахаад дуусчихна. За Babina Gaming Баясалантын лидер Babina-д маш баярлалаа. 10,000 төгрөгийн хандив донешн хийлгэж байна. Баярлалаа Bab. Сайхан сэтгэл чинь талархъя. Besiktas эсрэг GK Sport гараад ирсэн. Besiktas хаяг гаундасаа GK-тэй байлах болно. За ууцгая барьцгаагач төлөө урагшаа guys. Тадаатай хайртай шүү. Аалзаа хаха хоолойгийн холбогд гинэ. Son of GK Guide-тэй knockdown өгч дуусгаж багийн kill-д 5 kill төрлөө Besiktas надад маш амжилттай байлын хийж. Damn Rudik Train to Kill Sandwich knockdown хийсэн.
they're going to be looking to take care of Nongshim Red Force and then taking care of the likes of GK. GK is already hurt. And wait a Jane second. Geekfan Snipes-та дахиад нокдаун. За Trend 2 гэлийнхэн чарын Geekfan-ыг дуусгачих юм биш үстэй. Цаадаа ч магадгүй штэ. 2 нокаут өгсөн. Мика ганцаараа саалаа үлдсэн. Мика 2 нокаут барих боломжийг өгөхгүй штэ. Trend 2 гэлийнхэн сайн дэшиж молотоо авч. Мика зүүн талаас спрей аваад байна. Микаг эндээс нь дуусгасан уу. За Бишиктаас нь болооч саан дуусгаж байна. Geekfan нэг л нэшн моментээр 13 дээр дууссан ямар ч байсан. За одоо Fangry Man-ыг яаж дуусгах вэ гэдэг байна. Бишиктаас маш сайн тоглож байна. NS Sport за QX-ийн суулгаад авсан Sport цаашаа амжаад Counter орцсон уу? Бишиктаасын доолаад технишн point орсон. First Gaming Trigger Fernand Milos барилдаж байгаа. NS Red Force 2 технишн point-тэй 12 дээр дуусаж 11 тимийн 33 тоглож үлдлээ. Болж шүү. Plays on the First 3-г knockdown талсан. Hope-ыг унгаад өгөхдөө GK Hope гэхдээ First Gaming Miles-ыг дуусгасан. Baby нагаас нь дахиад зүрх гээд 20,000 төгрөгийн donation хандив орж ирлээ. Миний найзын илгээсэн энэ donation хандив сайн үсэд зарцуулагдаж 6 сартаа халуут хөгийн имчилгээнд зарцуулагдаж зориулагдах болно. Баярлалаа найзаа. GK за double knockout-тай байсан Hope ямар ч үсэн 2 багийн хүнээ revive хийж босгож ирэх боломж олгоолцсон. Гэхдээ Бишиктаас хажуу талынхан кемпантер шахаад аваад ирсэн. But you can see here, yeah, they were completely unaware of what was happening earlier and a little bit too chaotic for them to Яна ICG гэсэн байна Baby Gaming. Killer instincts, right? Would have noticed that. Бишиктаас Team Reject go гэсэн мань баяргаа хоёыг. За Team Reject Бишиктаас зүүн талаас орж ирж байгаа. Яг уртлын кемпийн цаатлын байшин дотор бол GK Sport-ын явж байгаа. What is happening? What are you doing? 10 тимийн 30 тоглогч. Passive, come on. We need IT that Sport energy, Plus-ын гадна especially талаас орж just ирэх юм байна. because of the simple fact. At the very least, if you don't like, if you're just going for eliminations, that's great. If you get the team wipe, you open up options for yourself in this final zone. You open up space. Fangry Man-ийн position тоглолтын центруулаад хуурч дэмтэй харин ямар аттай зоонд орчваа, зоонд татчваа. IT Sport гэдэг зүгээрээ high ground-ын дээрээс гайгүй тал руугаа бас харчна. Going to be able to actually contain Besiktas out of it if Besiktas are taking a direct line of sight in. New zone has shifted out. What was said earlier about 4 a.m. does play out true for them. They picked a very central spot into circle 3. За зона захлаад араас нь гоё ороод зяал гоё тоглолтыг хийж штэ. Заяол. IHC meanwhile they could choose what they want to do, go north, go south. They have full sight lines of Team Falcon Yosef Бишиктаас Peace knockdown-ыг Team Reject дээр өгсөн дуэл дээр нок өгсөн байгаа. Дахиад 2 нокыг Peace-ийн 2 дахь Rage дээр өгсөн. Дахиад 3 нокыг өгөх зорилготой PC явуулсан нэт Justice дээр орохгүй байсан даатлын 2 нокаутыг хийх боломжтой. Peace уушааж хаад гүйсэн. Жичгэ нана ойгоо цаатлаа тусчаад байна л да. Yosef зоондож хатад орж ирсэн. Yosef Molon дуусаж байна. 10 дугаар барин дээр Team Falcon Tig elimination point-тай дуусаж байна. 9 тимийн 27 тоглож. Team Reject Justice цааталт нь Divine үлдсэн байгаа. Бишиктаас Sound HV Divine дээр knockdown-ыг өгсөн. Justice саалаа болсон Team Reject-с цаадаа талаж үлдлээ. Бишиктаасын багаараа яа Бишиктаас 9 elimination point төрсөн. Justice хэрвээ дуусах юм бол тэгэд unstoppable килэн төрхнээ. Балжины Батка бандаж зарах хүмүүс байна уу гинэ. Юусэн ч үгүй. Баярт Гамбадар тодоо хайртай шүү гэсэн маань Чинзо хай мэнзэшка гэсэн маань сайн уу Чинзо. Зангад Бишиктаас 11 elimination point-д багаар хурж Team Reject 1 elimination point-тай 8 дээр дуусаж байна. 7 тимийн 24 тоглогчийн тулааныг үзнэ. At least for the previous engagement where they could have taken out GK, still does not mean that it's not going to work out for them. Face plays in the center ороод ирсэн. Face-ийн дахиад Fangry Man за Trend 2 гэлийнхэн дээд хайргамдас байлтан л та IT Sport уртлын зоон дээр захалсан байгаа.
make sure they get a heads up alert on any potential aggression. They would pull their 7 тийм 24 тоглогч 6 дахь цагааны энэ Blues-ан шахаж дуусгаад ирэхдээ 48 секундын хугацаа болцсон байдаг байна. But now they need to The continue. Xavier. Please do not stop this energy now that we're heading into Гурван this бүрэлдэхүүнтэй. next potential zone, into these next few final moments of Miramar. We need that energy to continue. Besiktas running high with 11 eliminations. And IHC looking Баяр хөөр IC on top дүүнэр аллаа итгэж байна гэсэн байна. Godless Besiktas-ын сана HP дээр нокдауныг I өгсөн. completely forgot about IHC. I feel like we haven't been able to see them again. They haven't been За able to IC Sport-ийн наалтаа байгаа The Xavier л баг байлцсан дээр юм болоо да гэж би харж штэ. Now they're looking for those engagements. They're looking for those possible opportunities. I think the next engagement The Xavier дахиад лайвлах үедээ л гэсэн байна дүүрэн Zak. The Xavier талраагаа орох юм бол IC Sport-ийн гоё позишн байна гэж бодож байна. За одоо тойр захалж гар чинь тэд нар Xavier-ийн позишн бол тойргийн зах дээр л юм байна л да. Тэгээд Ушаа орыг Fine Green руу ил задгаадаа орж болмооргүй байдаг. Бас эвгүй зоондоо шахуулах нь шүү. IC Sport-ийн Lamborghini Trent Tuglin Jane der нокдауныг өгсөн. I think it comes down to whichever side they get a knock onto first potentially. As Train to Kill, GK and Besiktas also. Lamborghini Jane-ийг дуусгаж багийн elimination point болж байна. Xavier багаараа 5 elimination point хүрчихсэн байдаг байна шүү. Энэ уртлын шаг гоё юм шүү. Энэ тойртой орж чадахгүй юу? За GK яжудаад Besiktas-ыг орж ирсэн 4-3 дүүлжтэй эндээс бол Maybe they can make something happen here. It would be fantastic to see them. Train to Kill-ийн баруун дашуу level ground руу гурдах юм бол Face-ийн доороос нь ухтаад авах байлгүй. Solidify that pole position. They can really start to build that gap between themselves, and they're currently center zone. Sven Godless knockdown гэсэн Fine Green тоглогчдыг чинь энэ Sven одоо баг дөрөвт худалчин дөрөвтгөө IC Sport талаас knockdown авчлаа шүү дээ. Besiktas-ын тамирчдыг багнаас нь суултаад Godless хөвтэй spray, Infodrux spray, PC зүг явуулж байгаа. Godless PC knockdown хийгээд авсан гэж чадaltaй залуу юм даа Godless чирнэ. GK гурлаа. За IC Sport-ийн Alex knockdown болсон байгаа. Энэ шакыг угнаас эзлэх нь угаасаа зүг байсан шүү дээ. Face Mr. Fire Train to Kill Rig дээр knockdown өгсөн. Rig-ийг Mr. Fire дуусгаж байна. Rabbit IC Alex-ийг дуусгаад IC Sport-ийн хүн алдчихлаа. 7-21 талаач тоглолт өргөжлөж байгаа. Энэ Fine Green plays in the change тэгээд бодохоор бүр үнэхээр аимшигтай юм аа. Гад цачиж мөргөнөө амган шака мөргөн. Besiktas double knockout, GK double knockout-тай болцсон. They're feeling the brunt of the action as they are. Face Minchor's knockdown, Sandy's knockdown хийгээд бол aim хайрцсан 40 spray. Хязгааргүй spray явж штэ aim хайрцсан 40-с. No other than FaZe Clan as well as GK Esports who are Chonic гэхдээ Train to Kill-ийг дуусгаж байна. 7-д Train to Kill 4 elimination point-тэй явж байгаа дууссан бол 6 тимийн 18 тоглогчийн тулааныг өөрчлөлтөнд хүлээн авч үзэх болно. За одоо тестгэн шүтэ гэдэг шиг. They are fighting against all of the other teams on the outskirts. T2K-ийн оронд ороод ирэх боломж байгаа. Godless-ийг Fine Green Kinchen knockdown хийсэн. The Xavier Face Mr. Fighter knockdown өгсөн. Frankie өгч байна. Besiktas-ын PC-ийг Fine Green VVX knockdown хийгээд киллдэд авснуудаа Besiktas-ын ноколцсон байна. Lamborghini Venturas knockdown өгсөн дахиад дууслаа. Face 8 киллтэй 6 дээр дуусаж Xavier 9 elimination point-тай болцсон явж идэг шүү. Мөнх Эрдэнэтгийн хэлсэн үг бас байгаа шүү. Xavier-ыг ажиглах хэрэгтэй гэж. Fine Green-ийн хооронд боллоо. Besiktas сал руугаа байлдаж байгаа. Place in the center-аас үнэхээр бас давуу талтай л та. VVX бол битүү спрей өгөөд нэг тамирчныг босгоод ирэнгүүт дахиад ноклоод яваад байна. IC Sport-ийн хэрхэн яаж зооргоо орж ирэх вэ гэдэг чинь бас хэцүү хатуу. Зам мөртөө болчлоо да. GK Satan саалаад талаач. Besiktas Fine Green шахаад оч. Таана шахаж очихгүй өөр хин шахаж очтын GK нэг гэлээ 5 дээр унсан. 4 тимийн 14 даж Fine Green-ийн зүүн талаас нь Besiktas шахаад очсон байгаа шүү дээ. Enjoy Zesi уурж байгаа net молог явуулаад авах хэрэгтэй. Та нараа IC руу бишээ наашаага Besiktas руугаа байлдаг шүү дээ. Ziad Besiktas-ын тоглогчтой knockdown-ыг Enjoy дээр өгсөн.
Зиолиг Франкийн нокдаун ичлээ Xavier. Fine Green-ийн Бишиктасийн наалаас нь дуусган Peace зүгээр хөвтөж байгаа Vivix дууссан байт юм аа. Xavier багаар 11 elimination point-тэй. За Fine Green-ийн 5 kill хүрж байгаа. IC зоно захад Зиолиг дуусгаад авсан. IC Sport kill-тэй 4-р байранд унаж байна. Үзэж байгаа нүднүүд лайктай үнэхээр харамч юм аа гинэ. 4M Green-ийн 5 elimination point Бишиктас эсрэг тулаад гараад ирсэн те. Xavier 2 тонж үлдэх нэ энэ байдлаараа. 13 elimination point. За 4M Green-ийн Xavier дуусгах нь эндээс нь Бишиктас 12 киллтэй 3 дээр унсан бол 4M Green-ийн эсрэг Xavier-ийн талаачд double knockout-тэй байгаа штэ. Бүтэн скот гуруула зүгээр шахаад 4M Green-ийг дуусгачих хэрэгтэй те. Good show knockdown-тай болсон Sven уулаанд талаач. 3v3 situation. Savant finally popping off the first aid kit. They might be able to get another revive if they feel the pressure of Xavier slow down a little. За good show дуусгасан. За ингээд Get one confirmation. We're back to a 3v3. Xavier has advantage. 4AM has pushed out of the compound. That fight took too long. 2 knocks onto 4AM. Rabbits kitty дараад бүүстэ дүргээ дамжчих юм бол басаа тэрнээ артлаас нь Frankie Lamborghini хоёр харж байгаа. Fine Green triple cheeky идүүлмээргүй энэ удаад зүгээр л Xavier идчмээрэн штэ. Кинчен дээр амжилтаа нок өгсөн. Одоо 3-2 дүүл болно. Vivix дахиад нок өгсөн. Sven-ийг дуусгана. За Xavier cheeky идлээ. Ямар ч гэсэн Fine Green-ийн cheeky идэж чадсангүй. Ёо. Chicken dinner after we have been performance from them. Зарайтай 3-3 chicken идэх гээд байгаа юм шиг дээ. Fine Green-ийн team өстэй Xavier баяр хүргэмээр байна. You know what it is, as proxy? You know what it is that led them to that chicken dinner? Багийн талааж Lamber 903 damage 9 elimination point-тойгоор энэ удаагийн 5 дахь map Miramar map-дээр MVP тоглож шалгарч байна. Let's go. That is exactly it. We were waiting for it, and they've been so quiet. And then we blink, and they've got 11 eliminations. They're suddenly taking on 4 angry men. What is it with our super subs? What is it? Yeah, I don't know. But man, look at the relief on that player. Зон үнэхээр хайргуу татах юм а. Яадаг зон вэ надаа? All it means is that they got even more work to put in. Ham inspiration. Fine Green what gэнэ. Preventing a nail being like the last nail being nailed into the coffin. They stopped that. Яг шахаад очиад дүүлтэд бол хэцүү юм байхгүй харагдаж байгаа Stefan Green-д бол IT спортын бүр 16 за шахаад зааргоо явлаа гэхэд цаанаас нь биштаас ороод ирж байгаа зүүн талгаа шахах гэхээр Xavier талгаа зүгээр нэг бодлын кампын мөргөөр шахацсан дээрч байсан юм одоо ингэж бодоход тий магадгүй Fine Green-ийн чанар харагдлаа гэсэн манатан зэрэг. Эндээс л Бишиктас нэг иштгэн мөргөж очиод Бишиктас Fine Green-д байлж байгаа хонд манай гурав наашилсан болол гоё позишн боломж үүсчих байлаа. Яа үнэхээр. Зон үнэхээр хайргүй маа бүр угаасаа нэг ингэдэгтэй IC спорт дээр зон бол зон нөхөн бол эднэрт бол чек нэг асуудал биш штэ мэдээж. Xavier pull out a must-have chicken dinner. 17 elimination point-ыг авсан баг 32 total point-ыг энэхүү map дээрээс авчиж байгаа юм байна. Бишиктас 22, Fine Green 19, FaZe Clan 12, IT Sport 8 оноотой энэхүү map-ыг дуусгалаа. Had a heck of a hole dug for them, but this definitely put quite a bit of dirt in there. I think so. What about you? 2 great matches so far for them. I mean, одоо нэг map-ын тулаан үлдсэн. Баг тамирчид өдөр болгон 6 map-ын тулааныг хийх ёстой. Одоо 12 дахь буюу өнөөдрийн 6 дахь map Irangl map эхэлнэ. 12 eliminations, the third place finish for them. That's what you want to see out of Besiktas in Miramar. They have just
been so much stronger За today. Xavier Lammer болон Besiktas Peace нарын хооронд харьцуулсан үзүүлэлтийг дэлгэцний харуулж байна. DX versus Besiktas, and I mean, these are just impressive across the board. 9 elims, 903 damage for 33% of that team contribution, and then the throwables. I mean, we talked about the throwables at the top of the show, how important they were. Баярлалаа go winner chicken dinner гэсэн. Зэдгээ завсгалгааны үеэр та бүхэндээ нөгөө танд ярин шүү дээ битээд бигс юу ягаарай тэр шагаарай тэгээд за ингээд аврал ранкаар IT Sport 3-107 поинттай болж гарч ирсэн Trento Kill-ийн дээр 1.4-тэй болж гарч ирлээ. Хэдийгээр IT Sport-ийн ямар нэгэн chicken бол хэдэж амжаагүй байгаа хэдиж IT Sport-ийн танилцтын elimination та 55 за placement point 52 байна. За тэгээд 170 поинттай 3 руу гараад ирсэн. Асуудал байхгүй 15 оны дутуутай Gig Famous за харин Fire Menace 33-ны зэрэгтэй байна. And then here on the second page, look at that big jump up. Xavier рүү орж бусад баг тамирчид доошоо унсан. Team Entertainment болон NS Red Force-ийн 15 болон 16 дугаар байран дээр сүүл мөшгсөн хэвээр ямар ч гэлгүй баахан октоо 8 оноо сайн гинэ. This is huge. Oh, massive. Because if you think about it, if the Xavier had this do the same game, right? Pull up the same numbers that they just did in the last Наталгаа сая камера ачаад мик яаж байгаа наталгасан шүү. Of a jump that they just had. That's crazy. And this third place is very tight. Одоо нэг chicken мэдээж нэг chicken бид харах юмсч байна. So anybody can take this last match, and I guarantee you they do. You want to be setting yourself up in a good position. You have Aaron Gale left. Trying to kill Team Reject, Fire Mini double chicken, the Xavier-ийн chicken байгаа одоо сүүлийн рангл мафтер IT Sport-ийн chicken идэх ёстой идэх бах. Иднэ гэдэгт итгэлтэй байна. За одоо л нэг сайхан оноо цуглуулад авах хэрэгтэй дээ гэсэн маань ганц бодлого. Diverse ясын болоог нэмэгтэйлэр Магнаватар. Diverse ерөнхийдөө баг байхгүй. Басан баха. IT Sport-ийн IT Warriors гэдэг нэрээр тэмцээн болтонд ороод яваад байгаа. Тэгэхээр IT Sport-д ерөнхийдөө орцгоосон бол IT Sport-ийн нөгөө скотч болж байгаа байж магадгүй. Энэ бол гэхдээ баттай нөгөө official мэдээ биш. Зөвхөн ер нь нэг юмрхүү мэдээ шуум яваад байгаа. Wildly consistent. They're up here, and right after them is T2K. Yeah, look at the eliminations that come out from Geek Fam. I think that's one thing that has definitely been saving them. Мөн зөв хэд хүртлээр PUBG тоглоно гэж бодож байна гинэ. So far today they ended up in 12th place, but they were able to at least secure. Ансгалж л байвал тоглож болох хта. Тэргэлээр they ended up with 8 eliminations in 5th place. So you can see how that хэд хүртлээр мөртлөө гэх юм алга ямар ч байсан энэ спортын PUBG Mobile-ийн спортын хөгжил ямар байх юм бол миний тоглож чадах чадвар хэрэг байх юм бол тэгээд одоо бас тоглоог зөндөө удаж байгаа. Дэлхийн аваргын тэмцээний дуустал ер нь тоглохгүй гэж шийдвэр төрсэн байгаа учраас гэж бас мохоо тоолох дуртай штэ. Okay. All right, so I got a couple questions for you. It's the last match of the day. I haven't asked. Монгол хоёр баг дэлхийн аваргад орох юм байна те гэсэн мэн. Тимээ мөхтөлөр Магнаватар Монгол хоёр баг. Одоо IT Sport-ийн яг энэ шар группийн тоглолтыг 24 матч хийж дуусаад overall ranking-ийнхаа топ 3-таа багтаж чадах юм бол тэд Grand Final-ын тоглолтод он гараад буюу 23 оны 1 сарын 6-наас 8-ны хооронд орох болно. I'm giving it an 88%. Okay, 7? 100%. Diverse баг IT болж байгаа юм шүү. Харин тийм шуум явж байгаа. Ононоос өөр хэрэгтэй зүйл хаана байна да тоглолт эхлээ 50%-тэй болж байна гэсэн мань гандуулга. Ингээл 3-аа бариад яваад байвал боллоо гэсэн байна. Чи мөн уснууд уучраа мэдгүй галзуурчл байг эцсийн үрдэн шүү дээ гэсэн байна. IT Warriors болоогүй байгаа л гэж байна. Очлоо ван сталар техник 3 өдөр дараалан чиг идлээ үгнэ. And then going back to game lore, I mean, this was a team that we were talking about how their passiveness was going to end up hurting them, especially some of the teams below them were going to be. Баярлалаа банк сайн мэдээд дуулгадаг л гэж байна. The Savior just show what you can actually, what you are supposed to be doing here in PMGC. Tyson Keys гинэ. Going for it, they were Оо able за бүр хэдэг позишод үнсийг л хараад ирэх юм байна. Strategies. Санжир ирээгүй мөн хамт онгоцны нислэгэнд багтаад буугаад зурган дээр нь хамт санжир байсан бидтэй. Нэг баг явсан байх хэвээр та. Зураг өргөн дээр сторийнхаа зурган дээр хамт байсан санагдаад ах юм.
day 3 with some momentum under their belt. IC-д бодсон юм байгаа гэсэн маань хатан зориг мэдээж бодсон юм байгаа. Бид нар ч гэсэн Godlike Starlight-ын тоглолтыг эхний 2 өдөр үзрээл. Эхний өдөр үзээл тийрээд мойлээд 100%. туунлээд л ингэжсэн. Хинэж төсөөлөг Godlike Starlight-ын тоглолт гарч Overall ranking-ийг дээр орж ирсэн. Of this tournament, one match left. You do not want to be in a tough position. GK is another one that I'm going to have my eye on right here because this is a squad that has been performing kind of wishy-washy right now. I mean, it's crazy. I mean, after the start of yesterday, I mean, they had such a massive lead. We thought that, oh man, this may be a squad. GK-ийн тамирчнэрээс тэ double check гэдэг дараалал check мэдээсэн залуус хааччваа. Why do you think that is? Доор байгаа таамгийг эвдээд гараад ирээч гэсэн байна. I mean, since match, what was it, 4th? They haven't really had any performance higher than what they Доогуур явах нь 3 руу орчвол гээл 3-т гараад ирэхээр 1 рүү гээл хүний шундлыг яайдаа байц гинэ. Мөхтөр манай хотор IC бас Starlight шиг тоглох ахаа л гэж мэдээж тих ахаа. Манай сенаторгаа хэлсэн байдаг шүү дээ. Mind гэдэг энэ. Ухаан. They might have been switching that solid just to get something going their way. Let me ask you this, Glitter, right? When it comes to GK, do you think that the reason why they're performing is because they're performing worse than they did at the start, or the other teams are performing better? I mean, I think it's mostly themselves. When you look at the stats, they're just not putting up the same numbers on any of the maps that they did well, so it's not like Че Батбын одоо ахин IC Starlight шиг нэгээр гарч ирнэ. Сүүлийн өдрүүдэд суг гарч ирнэ. Нэг ч чекингүй 3-аар гарч ирж чадчихна гэж байна. Пүрэв цэрэнгийн тэмүүлэн IC хэдэд явнаас IC Sport-ийн 3-р байран дээр явж байгаа. Бочлованы Geek угаасаа HVP-ийн замлаар Free down чөлөө тондолт хийгээд байгаа. Зүгээрээ дахиад 2 өдрийн шүү дээ. Мэдээж дахиад 2 өдрийн тоглолт байгаа. IC Sport-ын яг тэр баруун талын high ground-аас бууж байгаа шүү дээ. Сая зэдэрлээ яа. Хаяасаа low ground руу буухаар үндэ илэлтэй тэгээд We're seeing that here in this recap. I had also mentioned earlier about тал руугаа rotation хийсэн. Getting the chicken dinner, so we haven't been talking about Fun agreement-ийн zone center-мент яаж татаад байгаа юм бэ те? Хавжин болон бурхан тэнгэр fun agreement. Жижигхэн хайр нөлөө үзүүлээд нэг юм. Overall, they're at least setting themselves up for a little bit better performance. Харин fun agreement Nova шиг тоглолт хийн л гэж бодоод байсан юм аа. These days fly by. I was going to say with FaceLine, I would like to see a little bit more of consistency in regards to placement. We see a big up and down between them. They go either 13th, and then they're able to make it within the top 5, top 6. Yeah, and then it goes back to 13. A bit more consistency. We know that you guys can get the eliminations, but just give us some better placement, please. It just seems to be that just constant balance, right? It has to be both if you want to make it in the top 3. Кастер мөнзөө нэг орлуулна IC хэлсэн мөхтөлөр байна атар. Би ч мал тийм хүмүүнээс өмнөд нэрээ ичиж захгүй зүгээр орлол явна шүү дээ. Орлол реакшн үзүүлэл тэгэл дараа нь дараад имдэлчүүтэй гэж бодоод. Манай үнэн ч үзэгч төвчээртэй тайван үзэх юм аа гэсэн банд бат хоёр шагдар ах үсттэй энэ YouTube-ийн да. Че Fun Agreement сохроо заал гэсэн мэн Starlight шиг л гэж байна. Уунаа Fun Agreement IC 2 ихний 3 орчвол болоо гэж бодож байна гэсэн. But it's time to get the game, okay? So why don't we go ahead and get this last match started and send it on over one last time for today to Zute and us. Би амар гоё нартай. Oh, we're here to close out. IC Alex Demo, Sanchez, Zio, Godless. I feel like it's only going to IC Sport-ын тамирчдын гар үстэй ийм патент дээр маус тавьсан байгаа штэ. Энэ залуучууд юм дуусгах баха. And not an easy one by any means. They had to fight their way. Гар хатрах бат хоёр хужаа уцаар тоглож байгаа штэ. Цаагаараа хаак госж байгаа биз гинэ. Сэтиг лайв боо стресс гинэ. Одоо яач тийм бол та.
think it's like it's shaping up to be the next 2 days. За ингээд хамгийн сүүлийн map Erangel map-ын тулаал хэд бэлэн болсон. Тоглогчид рүүмдээ орсон. За IC спортын тамирчдаг бидэд харуулж байна. Хөөрхөн шүү Alex. Хөөрхөн шүү. За тэгээд хамгийн сүүлийн map Erangel map-ын тоглолтынхаа тайлбарт орцгоё. Камера авлаа шүү. Like Little mentioned, these 2 days that are after today, they run fast. These maps run quick, and we've seen teams literally drop from first place down to Geek-ийг бас унсан гэж бодож болохгүй. Эвгүй гаруудаа kill point амар хийн. Гэвч IC стандартын тоглолтыг давтнаа гэсэн байна. I mean, like, you know, Hot Jukes mentioned 30 points from 3rd to 9th. That is one potential game. We've seen teams literally put up Даасралтан байсгалан IC Жигийн тамирчид чухмал хоёр жигэдэд л баярлалтай байсан хүмүүс үү дээ. Throughout the courses of the next few games coming up. Well, we have one game here, but we still got like 12 more to go. Even the top Сайн намайг хин гэчгүй тамина гинэ. Та ч Батбаяр шагдарах биш юм уу? Бабо биби гэж юм бэ. Баярт Ганбаатар мөнзөн амжилт гэсэн баярлалаа өөрчн ч гэсэн амжилт хүсье. So we'll see how this last match goes. Монгол зүстэй шít гинэ. Ганзар IC гэж комент өгөлтэйсэн байна. Энэ Erangel map-тар нэг нь дуулчих баха. Нэг нь дуулчих юм шиг зүүн сайн унтаад байдаг шүү. I feel like the entirety of today just not managing to get that final chicken dinner in, however. Ламжа боёморт Монгол гэжээ. It's weird because we have them in that conversation. We know that you know in the Sosnoco military bases хашгаа Камешгэ чиглэлтэй онгоцны чиглэл байна. They're making that appearance. But it's almost similar to what we were talking about with the Xavier. They've also been making it up into those top places. We just haven't felt that. NS Red Force хүртэл мүд гүцнэ. This all has been broken down already by the analysts, but they just had such. Зөнгөд IC спортын нааруугаа. So now Болт хийн. To make that approach. We've seen them take those engagements, especially. Монгол хүн байна да дуусгадаг гэсэн байх шүү. Let's see that real face. Шинбод Бачрал IC мундгаа гэсэн байна. I'm taking a look at the leaderboards. A team that I want to get the chicken more than any team is actually IHC. And it's not because, you know, they were shit in the first place, but looking at the first page. Нэг огшуул дийлдэхгүй хүмүүс шүү дээ. Мэдээж. Okay. 3 chicken dinners for 4 Angry Men, 1 for Geek Fam, 0 for IHC, and then immediately following behind IHC. Zone Nora татчаач тэгвэл chicken гэсэн байна. 1. Everyone on the front page has had at least 1 chicken dinner besides IHC. That I mean, Ay, we were talking би хинбэ гэсэн мэн харин чи хинбэ? Хинбэ юу? Айн чи юу гэж. Ямар сонирхолтой зоон татчих гадга цэнтртэй зоон татсан. Баяр мэг IC жаахан сейф тоглоод байна гэсэн байна. If it's helping you make that stand, if it's helping you get to that second, that third, that fourth place, you're getting those points. Алтантай гантар лайв гүйлгэдгээр хийхээр болдоггүй юм уу гэсэн байна. Алтантай гантар бол лайв гүйлгээд буцааж нөхөж үзээд ухрааж үзхийг хүсэх юм бол YouTube хуудсан дээр Caster Munzo гэсэн channel дээрээс хүснээр лайв стрим ухраагаад нөхөж үзэх боломжтой байгаа шүү. Facebook page-ний явж байгаа лайв стримийг ухраах тохиргоо байхгүй авчлаарай. Үзэл агшаад байж энэ штэ гэсэн байна. Юу вэ гэнэ зооно. Жагалсаа хаан хоёр орой минь төргий. We need them to catch up to IHC now. It's only 1 point, but still. Yeah, not just trained to kill, but if you look all the way down to 6th place, right, Besiktas, with that really good performance, they are only 12 points away from IHC, who's sitting in 3rd. Right, 12 points, not that big of a point difference either. We did have a very eastern plane path, by the way, in the first circle, all the way to the west. T2K. United санаа зовоод байгаа хүмүүст хэлэхэд хэвтийн Наогийн ярилцлаганаас тулгаас айдаг ирлэг баг нь ямар баг гэдгийг нэг нь харчгаарай. Тэгээд IC ямар баг гэдгийг баттай мэдэж авах үзээ гэсэн байна. What's that mountain called? Mount Everest. Everest? Yeah, that's what we call it here. Yeah. Right on the western edge of there is a very rotation of the zone. So I want to see which team does take Mount Everest and how that plays out. But with the first circle, so much space left to be played, and Баярт Ганбаатар хүүхдээ яасан систа яасан бро. we're not even there yet, and
we're 3.5 Баяр minutes мэгмэр in. анханаас нь дэмжсэн болохоор And it's making those унчаар нь rotations, бүр right? уйлах юм аа Everyone's still having гинэ. to loot up. Everyone's not in a position really Зоон to хайргүй set байсан up ч on top of 3 дараагийн diversity чиг as well, цар just ганц like there's no багштай loot л for you гэж. there. So it's Тэр about гурван that team чигэн that бол is юу able to ярих loot вэ up нэрээ? quicker. That's that team that maybe dropped a little bit sooner. That can take that rotation on in. Even if you take a look at like Viva Keed, as we can beautifully see here, right alongside Everest, but there's no Тэр reason яриг нь they're gonna хаанаас be taking үтсэн Everest right now because they, I mean, I see a revolver. Мөнхөлтний no, тэр he's яриг gonna нь hold хаанаас down үтсэх юм Everest with the бэ? revolver. That's what he's Oh gonna do. yes, absolutely. I mean, easy pickings. I mean, we're talking about the showdown here. We just need those hay bales and a little bit of and then we're perfect. Imagine. But no. За онгоцны эслэг зүүн цахаар явцсан байгаа. Ийшээ ротейшн хийж буусан баг тамирчид бол маш холын зэний ротейшныг энэ баруун талраа гатка руугаа чиглэлтэй хийх Furious болно. Gaming with a very, very fast rotation here. I think this team is done looting, and they're going for their first rotation of the match. I feel like they're rotating in deep to the west and looting somewhere, and then working from the west. Ногийн пэйж дээр байгаа шүү л гэж энэ да Looting мөнхөлтний. up and then constantly working from the east end where This the majority Xavier. of teams are going to be working from. The Xavier also with a quick rotation, but of course they got to loot Pachinki, a place with a lot more loot. You should be better looted than the likes of Furious Gaming, and they'll also be ahead of Furious Gaming. Маш эртлэн зооргоо цэнгэлж орж ирж байгаа юм байна да заран баг тамирчид. So a lot of teams Араас нь Furious Gaming very fast rotation given the polar opposite. шэр хилээ тутал гэсэн байна. Жаргал сайхны анх хоёроо маш их баярлаа. Шэр хийж аваад баярлаж байна. A little bit close up to Everest. I don't know if they're going to be stopping here or, like you said, just moving on a little bit more towards the west, maybe getting into the water. Just sticking to the ridge line for the time being. Very aware of the vicinity. Compounds right up ahead, but that might be taken by the second to late. I don't know if he spotted the Хүүхэд хэрүүлээгээ гэдэг энэ хоёроос 10 мандрын дэнэ шанд орж ирсэн. Баярлалаа энэ хоёр найздаа. Дахин маш баярлалаа. This Xavier дээр First Game яг артлаас нь rotation залгаж исэн баг орж ирээд нэг тоглогч алдсан байд юм аа. First Game early game дээр нэг тоглогч харамсалтайгаар This Xavier талдаж байна. First Blood-ыг This Xavier багтаа ийсэн. Оо, бямцарын шүдэх хөө тийм үү. Манай Батбаяр шагдарах чинь YouTube-ийн биднийгээ тоо моо гэлдэг болохоор. Бамбо бэбэ гэсэн болохоор Батбаяр шагдарах юм болоо гэж бодлоо. Just as fast and they will beat Furious Gaming to that spot. Such minute timings can change the course of a team's entire performance for a map, and that was a crucial moment right there. And fortunate for Furious Gaming, the short end of the stick. Өнөөдрийн 12 мафийн дулаан дуусчна гэдэг чинь баг тамирчтай үед бол 24 маф хийх ёстойгоос 12 хийн гэдэг бол тоглолтынхаа 50 үед орчлоо гэсэн үг. Doesn't seem like they've planted their flag, but they are in the vicinity. Might be holding on to that one. Moving on in from that eastern side, so hopefully they will be well looted up into this potential opportunity. Chairman Tempting order train to kill Jane rotation залгалаад George-ийн гүрээр гарахаар шийдсэн. Baby атлаас нь спрейг бол буцаасан. Running right past a few lovely opportunities and a few lovely potential positions, but Team Entertainment, what more from them? Again, those shining moments. You had those glimmers of hope for Team Entertainment, but they've had a rough start. I mean, we started off with a wrangle with them literally just hiding behind a holy tree. Vietnam билүү, Thailand билүү, Thailand билүү, Vietnam билүү. When did FaZe Clan join PUBG Mobile Esports? 21 сард орсон юм байна. FaZe Clan-ын PUBG Mobile Esports. It works out because IHC was just about to take the bridge too, so that could have been another fight on the bridge for. За Georgia High Ground руу team reject Justice өгсөд буцаад доошо буусан. The Xavier low ground-аас доогороод харцсан байгаа юм байна да. Гүүрээр хоёр баг давтаж гарч IC Sport-ийн Fangry Mind-д давтаж гарч ирнэ гэж яриад байна да. Магна хай мөнцө монголчууд юу болж байна гэсэн юм монгол баг тамирчид буюу IC Sport-ийн overall ranking 3 дугаар байран дээр явж байна. Гантер за YouTube-ээ хуудас руу ч н орсон шүү гэнэ. Окей. YouTube дээр үзэх хэрэгтэй амар гоё кайфтай газтай. Үнэхээр гоё нэвтрэлтэй газтай. Оройтож орж ирлээ гэсэн байна. Зүгээр бро. Одоо тэгээд хамгийн сүүлийн map ямжсан эхэлсэн явж байгаа. I mean, it works out. You know, a little bit of a change up here for Rejects. They want to make sure that they're absolutely fully kitted. Oh, look at this setup here, though.
Flying Women Atlas NS Red Force-ийн спрей өгсөн Кинчэн гэдэг суулаад аасаа дахиад итж байгаа спрей өгөх хэрэгтэй. Кинчэн дээр нахгүйг чадсангүй дээ. Flying Women-ийн гүүрний наатлын эвтэй дөрөв цаашаагаа цаалын high ground руу гарцсан 8 туслан тал руугаа каверлаад гарчлаа. NS Red Force гэдэг урдуур нь дөрвөн ингээд дөрвөн машинтай явж байхад ядаж нэг рүү спрей өгөл damage өгöd explosion damage ч юм уу нах гэж чадахгүй л байна. Nice жага байгаа мó гэнэ. Зайцын спортын хамгийн сүүл ерөнхийдөө наагаас гарч ирж заарга орох юм байна. Plays-ны Central Georgia High Ground болцсон байгаа энэ нөхцөлд баруун уртлаараа маш олон баг тамирчдын дагцал rotation үүсгэнэ. You could be, 200 IQ and play Rozak, right? Which gives you, north or south. Plays-ийн Rozak талаас гой цэвэр орж ирэх бол shooting range is trying to keep оржсэн. Xavier George-ийн 3 variant хараад ирсэн дээ. George-ийн контейнерлоо шахаад ирлээ. Уртлын compound дээр Viva Kid явж байгаа. Сугалчаажээ гинэ. Эхний дөрвөн багаас Chicken Dog байж 3-т явна шүү дээ. Chicken Dog хэлбэл тэгээд дуус IC Sport гэсэн байна. Батбуян hi. Гантер мундаг бүсгэн шүү. Клан дундах тэмцээнд ч орж үзэж байлаа. PV клан. Окей. За манайхан лайка дараа гэсэн маа жагаан сайхны анх 200 захалж ороод хужаа санаа гарныг үзвэл гэсэн байна. Би бол IC Sport санаа зовхгүй. Game Lord-ын тамирчин нокдаун болсон. Xavier Ravis Game Lord-ын тамирчин Ramsey дуусгаад авсан нь тийм байна. За Georgian contender руу Game Lord-ийн хүүд Xavier руу шахаж орж ирсэн. Akashi Ravis дээр нокдауныг өгсөн. Ravis-ийг дуусгаад авсан. Хоёр баг адилхан 3-3-1 бүрэлдэхүүнтэй үлдэж байгаа. Xavier-ийг нухуулаас Game Lord зүгээр лээ. Needs to close up. PV их жаргал PV жагаан энтер гээд манай 10 жилийн ангийн хүүхдийн клан хатыг танарч байгаа. Flying Women good show knockdown-ыг өгсөн. Geek Fam Georgia High Ground дээр team reject-тэй тулж байгаа. I would have to say for sure running into a bit more trouble, but I don't feel like that's because of Geek Fam's performance. That's more so because the other team's performance has increased since day one. Flying Women Genesis-тэй байлаад эхэлж байгаа юм байна. Boomster Kinchen knockdown-ыг өгсөн. Pressure out the side of the rejects team, or maybe they disengage a little bit. Муу тоглолт нь 3-т байна штэ. Тэл бод IC гэсэн. Xavier ийм чимээгүй багтаа гэсэн мань хурлаатар. Батар үсэг хэрдэн хай. Оройн тэргээ. Which is the 4 a.m. playstyle of old. Let's see if they still got it. They're going to start off against GD Kids, getting one knock. Looking like it might be a confirmed. Нэр нэгтэрчл сайн гоё юм байна. Харин YouTube дээр үзэхэр гоё юм аа. Тэгээд лизен дээр шууд YouTube-ийн холбоод үзэхэр тэгэл бүгэн том дэлгэцээр бүр кайфштэй. Одоо ажил гайг болсаа идэвхтэй үзнэ гэсэн байна. Гантар баярлаа. За Georgia High-аас аршаа гай буюу гүүрний за Georgia Art-ын өнчин гэж бидний нэрлэдэг Team Entertainment байгаа position Plays-ны центр болж хувирсан. IC Sport-ийн Rozak-аас дөнгөж гарч ирж байхад нуртал NS Sport, NS Red Force-ийн явчихсан. Rozak-ийн өнчин дээр NS Red Force явж байгаа юм байна. Genesis дээр knockdown өгсөн Flying Women шууд шахаад аваад ирсэн байдаг юм аа. Ааланда шахаад аваад ирсэн. Хүн дээр revive хийх боломжгүй. VVX Kinchener net малгад завсаргүй явуулна л да. Genesis-ийн хуу дуусгахаар шийджээ. Гучяо Day ботыг дуусгаад авсан. За Alan VVX руу net явуулчмаар байна. За цайруулагч ороод ирсэн. Think they're going to pick this one on to Alan though, and now that is Genesis Dogma. Kincheng Genesis Alan-ыг дуусгаж байна. Flying Women 3 nation point Genesis gets 2 хүний бүрэлдэхүүнтэй тунжуулсан. For those that have been watching for Genesis тамирчин зогтож яваад дахиад Forest game-д тулцсангүй. That's how they're winning, that's how they're doing well. Уртлын Harry Potter дээр уртлын кампани дээр тийм Falcon ирээд ороод ирсэн байна. Хажуудлын гүүрэн дээр бол Forest game-ийн дуу талаачд явж байгаа. Тийм Falcon гүүрний артлын кампаниг эзэлсэн. Shooting-ээр ороод ирээд заласаа л чинь. GK guys.
NS Red Force нокдауныг өгсөн. Мөнх хоёроос хандив нэгдлээгээд 10,000 төгрөгийн донешн хандив илгээсэн. Мөнх хоёроо баярлалаа. Сайхан сэтгэл чинь талархаж байна. Хандив нэгдсэнд маш баярлалаа. GK Satan за NS Red Force-ын тамирчнаар хүмүүсээ бол босгоод ирж байгаа. Тэд усны хотоос наашаа зооны гадна талаас орж ирнэ. Харин уртлын Ruins дээр инхүү GK position-ыг эзэлжээ. Like every time the camera's on them, they're just fighting a very steep uphill battle. 28 секундээр Blues-ны шахаад дуусна. NS Red Force заавал ч rotation хийх хэрэгтэй болно. Are there gatekeeping them? Yikes. За Viva Kid апартнаас наашаа контейнерлоор шахаад ороод ирсэн. Xavier-ийн тамирчид хоёр багийн дунд байна да. Ихтэй хүн дуулаад байна гэж бодог байдаг байсан шүү дээ. Энэ дуугүй. За IC Sport rotation гоё явж байгаа. Уртлаас нь Phase Clan-ы тамирчид rotation Godless-аас яваад ирсэн. Зял. Godless дээр шахаад өгд ирсэн. За Phase Emergency rotation салчлаа. IC Sport rotation маш гоё явж байгаа шүү. Бишгтаастай таарчдгүй болол shoot range талаас үнэхээр цэвэр гоё орж ирнэ. Few trolls under the bridges potentially, but there's not a lot of options for them here at this point in time. I mean, you've got two bridges, yes. Feels like a main island. Team Reject тамирчин машинтайгаар нисэл ус руу орчдөг шүү. Divine. Literally running themselves. Даштар IC харыг нэ би харуулах боломж авахгүй штэ. NS Red Force Sport knockdown хийгээд басан GK guys. Plays on the QX knockdown болсон. Fine Agreement Xavier л шахаж орж ирсэн. Энд чинь гоё шахаа болчихгүй юу? Team Reject Fine Agreement-ыг усан дотроос нь дуусгаад өгөх хэрэгтэй залаасаа. Info-а дахиад дээшээ гарах хэрэгтэй. Xavier Lamborghini Team Reject руу байлсан. Дээгүр нь Geek Fam яваад өнгөрсөн. Энэ хавьд ч гэсэн маш олон баг тамирчид юу вэ? Plays on the NS Red Force Dooms дуусаж байна. NS Red Force Ticket 16 унсан. Yeah, VVX дээр knockdown-ыг өгсөн. Гэхдээ Gucci Lamborghini дээр зөрүүлээд knockdown өгсөн. За, Vico айгуу гоё өгчлөө штэ. Fine Agreement double knockout-тай байгаа. Fine Agreement-ийг дуусгаад өг залаасаа энэ л байна. Хүсгэл минь шүү дээ. Viva Kid Diego Trent гэл Legendary knockdown-ыг өгсөн. Rejects. Frankie, за Frankie уулаа юм байна. Xavier-ийн info Frankie өгж байгаа хүмүүсийн дуусгуулчмаар Fine Agreement double knockout-тай байгаа штэ. Revive-яс явагдчихад байна нөгөө Kinchan гадсан Frankie зурж гаад өөрөө Kinchan-ыг унгаад өгөхтэй. Kinchan-ыг унгаад өгөхтэй унгаад өгсөн байдгийн. За гоё олж иш Fine Agreement triple knockout-тай болсон. Rejects are here also in the mix of things. People key Adrian just watching this like what is going on over there. Lamborghini now popping up taking shots at 3. Genesis Booms Geek Fam Dam Root-тэй knockdown өгсөн. За гоё чанга багууд ч нокрот хэлсэн. Fine Agreement triple knockout-ыг revive хийж болохгүй штэ. Falcon Yosef Genesis Booms knockdown хийсэн. Triple knockout нь усан дотор дуусаж байгаа юу? Sven хизэнээр revive хийжтэй. Frankie ушаа нээдэг гоё явуулмаар байна. Чулуунд нь налгаад буцаж ойлгоод нээд өгмөр нь яг энэ багны цаанд байгаа штэ. Fine Agreement-ийн босоод ирэхдээ бас аттай залгнууд нь GK шууд first game өмгөөд авдирсан уу? Тийм байна. Гоё drop shot өгсөн дээр Ragnar-тай дүгэлтэн Ragnar-аас унсан байсан Triga. GK Milos солоштой гайтай гаднаас гадирсан. За GK дуусгаж байна. First game-ийн нэг килт 15-д дууссан. 14 тим 48 тоглож. Fine Agreement-ийн босоод энэ цаан чинь хүмүүсээр revive хийчлээ. За Kinchan дээр дахиад Trent Glill J knockdown өгсөн. За Fine Agreement дахиад double knockout-тай болцсон шүү. Нар үзүүлмээргүй байгаамаа. Fine Agreement нар үзүүлмээргүй байна. Хүсгэл юм тэр байна. Xavier-ийн info дахиад иргэрүү гараад дахиад spray өгмөр нь эсвэл ойрдож тулж очиж сэлж гараад юу яа тийм үү? Спрей өгт юм яа дээ. Team Reject бол энэ ч бол хаашаачгүй болсон. Lamborghini гоё гадарсан. Lamborghini дээш гачаад VVX-ийг олоод харна штэ bro. IC Sport тайм байна дөө. Just cue the clown fiesta music. That's the backdrop you need for that. IC Sport хойтлоос маш гоё цэвэр орж байна. IC Sport-ийн rotation маш гоё явж шүү. Энэ гүүрэнд ор та нар юу болж ийн гэж бодож байна да нэрээ.
around 12 players. Foreign Team Reject Zephyr бол үхтлээд үзэж байна. Одоо сүүлдээ kit bandажгүй болж юмар юм аа. Face Tonic Geek Fame-ийн тоглогчдод ногтаан өгсөн. За Lamborghini дээр Svan's нээд ороод ирсэн. Ингэчгэн бол болохгүй штэ. Тий Xavier чинь ганц үзэж байгаа баг нь штэ Lamborghini дуусгасан Svan. Foreign Team-ийнхэн босгоод ирсэн хүмүүсээ багаараа 5 elimination point-д хүртсэн. VVX дээр айл хэзээ revive хийж Rage-ийг одоо таарсан Svan. I thought for sure everybody would be Team on the next. За IT Sport-ийн уртл Бишктасийн таарсан. IT Sport Бишктасийн эндээс нь дуусчих боломж бол байгаа. IT Sport гоё цэвэр rotation-ээс орж ирж байгаа штэ. GK Gaitig Team Mormon дуусгасан GK содо татаж үлдсэн одоо. Trying to kill Jane. Яа, нэт машин дэшээ бүр өсөрч идэг шүү. Xavier Frankie Foreign бүтэн сквадаараа босоод ирсэн. Ямар аим бүхтэй голтой хүмүүс вэ? Өгөөш нарсан загснууд байна даа л гэж. Энэ гүрлөө дээгүр нь за дээгүр нь Game Lord-ын тамирч дээгүр нөртэй шнэ үргэлжлүүлээд явчлаа. За одоо эндээс Game Lord Foreign руугаа гой байлаад хэрэгтэй. Do the smart thing though and not just drive. Тэмээ онз нэг сажуулсан гаа болохгүй аа бро. Одоо надад чи Foreign Agreement-тэй байлдах гэж ахтан чи юу гэвтэй яасан? Тэм Mormon GK Ragnar Molotov knockdown хийсэн. Falcon Powerful Genesis knockdown хийжлээ. Trent Good Scott-ээр явж байгаа. Game Lord-ийн Foreign Agreement-тэй байлдаад ганц нэг хүний дуусгамар лах юм. Нарвал эсрэг талын ирг рүү гарч байгаа баг тамиртай инфо өгч нөгөө тал руу гарах хаа. They don't want to draw attention to themselves, but they're still in contention. They know exactly all of these shenanigans. Foreign good show. Нарвал дээр knockdown өгчлээ. Эсрэг тал руу нөгөө инфо өгч гарсан нь чинь байхгүй ноколцоо. Regisa Team Reject-ийн Rage эндээс нь спрей өгөөч бро. За гой усан төр нь VVX дээр спрей очиж байгаа. Гой шүү Svan дээр knockdown нэг Team Reject Rage өгөөд амжсан. За цаатлаас нь гой position дээрээс Rage харж байгаа штэ. Divine усан цэлээд баг тамирчд гой инфо өгсөн. VVX дээр дахиад VVX-д Sale knockdown өгсөн. Frankie надлаас нь Дээг ноколцсон уу? Foreign Agreement-д дуусах байхаа одоо бол гарах гацгүй штэ. Эднэр хайчд юм бэ үнэндээ. Good show дээр нэд орсон triple knockout-тай Foreign Agreement. Foreign Agreement ангуудгай байрн дээр 5 elimination point 14 дээр дууссан болол араас нь за Game Lord-ийн нэг хилтэй 13 дээр дуусаж байна. 12 тимийн 36 тоглож үлдсэн. За одоо Foreign Agreement-ийг дуусгаад авсан. Geek Fam Trent Killer-ыг дуусгах хэрэгтэй. Frankie's still here, man. You can't count them out. Xavier Rejects, they've been holding onto this bridge. Now they can say longer than the 4 angry men. They are the OGs under this bridge. And they are not looking to let үнээр нэрэ дайны халаан цэгэр өөртөө л орж ирсэн шүү дээ Foreign Agreement-ийн чинь. За Frankie дээр Adrian нэд knockdown-ыг өгсөн дөө. Vivo Kid Adrian болон Selena тоглолт хэрэгжүүлж байгаа 3 elimination point-тэй авч байгаа 2 тамирчин. IT Sport цааргаа гоё орж ирсэн байдаг юм а. Geek Fam Snaps урталт байгаа юм байна. За ахлаа цэвэр гэдгийг мэдчих юм бол уршаагаал гоё байлж штэ. За дээдлийн хайгаундаас бол Бишктасын тамирчид орж ирнэ. Доотлын уртлын компаунд дээр Train to Kill-ийн байгаа. Train to Kill playing from the compound will be able to keep 4 up. Tem Entertainment weathering the storm on the south side will also have 4. Одоо жоохон kill хийвэл болох гэдэг гэсэн байна манайхан. We have 35 remaining 12 teams. Одоо чиг үнэртэй тэгэлээ гэсэн. За IC хамар дороос хин Train to Kill-ийн машин даашгаа наалцж байгаа юм байна. За уртлын камп дээр Jane Ragnar байгаа штэ. Legend тулах гад буцаад багнасаа буучж байгаа юм болоо да. Яах гэдэг энэ Legend. Нэдэг явуулах юм гинэ дэшээ. Genesis Team Entertainment-ийн Genesis дуусгах гад IC Train to Kill Sand шиг суглаад авсан. За Sand шиг бол Train to Kill ганц одоо зүрхэн амар атак тоглож чинь штэ. Sand шиг унгаад авсан. Falcon Damar-ыг тэнцээ Facing like knockdown хийгээд авч байна. Baby the knockdown-ыг Genesis Snake өгсөн. To swim it through Tem down to 2. They're making progress however. 12 тимийн 32 татаж үлдсэн байгаа. Genesis Dogma still trying to come in from behind. Meanwhile on the Full Scott-оор явж байгаа ганцхан Бишктас бүтэн Scott-оор явж байгаа юм байна. The Rejects players the Vine is knocked.
Legend надлын low ground байгаа Legend-ийн info авах гээд болохгүй шүү. За Alex-ийг цаанаас нь Jay knockdown хийгээд автсан. Артлаас Бишиктасаас галаар дарамтлаад эхэллээ. IT Sport-ын тамирчнаа алхчихж байгаа юм байна. Genesis нэг киллтэй 12 дээр дуусаж 11 тимийн 27 тоглож үлдэж байна. Gigfa Mika Бишиктас Angel дээр knockdown өгсөн. За Xavier-ын садаа тоглогчийг дуусгачих юм бол дуусна да. Viva-ки 5 киллэн төрсөн да. And he's not down yet. He's still alive. I see Sandy шиг дуусгаж байна. Time Entertainment 5 elimination point хүрсэн. Onto the Rejects team because the Rejects team are getting pushed. Rig нокцсон байгаа IT Sport-ын. Reject Rage Viva Kit-тэй тулсан. Almost good for 2 and the third party from across. GK Satan усрал даашаа шумбад алгууллаа. Team Reject 3 гэлтэй 11 дээр дуусгаж байна. Trent гэлээ Legend-ийг дуусгаад аваад ирсэн. Artlаас-ны нараа Бишиктасын piece яа. This is the time to strike. Team Falcon 2 гэлтэй 10 дээр унаж байна. Ziol Godless нар үлдсэн. IT Sport 3 elimination point-тэй явж байгаа. Ахалтаа high ground-аас Бишиктасынхан гай болчихж байгаа юм л та. Ер нь бол any of that could happen, so that will change how things play out for the Besiktas team potentially. GK Esports still just down to only Satan. GK дуусаж байна уу? За дуусаагүй байна. Viva Kids Time Entertainment-тэй байлдаж байгаа. They have been quiet. They've been moving up of the river. One of the only teams that are still living from this. GK Satan устаас гарч ирж байгаа тоглогчтэй. They have a lot of time left either. Silo down to a sliver. Jane-ийг дуусгаад өгсөн. Jane уулаан. Jane-ийг унгаад өгөх хэрэгтэй байна. Jane-ийг унагсан Godless. Trent үгэл дөрүүлэн дэш point-тэй 8 дугаар байран дээр сонноос унчлаа гэж. With 3 players is phase and look at Gig Fame хойдолж яаж дуусах вэ гэдэг байна. Gig Fame position-ыг эзлэн гэж тоглоно штэ. Одоо өөр яа тийм. Тамхиад тад орондоо орчлоо. Орондоо тамхиа идэхээс гинэ. 7 тим 15 тоглогч. IC Godless за Бишиктасын 3 тамирчин IC ахтлаас орж ирж байгаа юм байна. Онжгоноос нэг ухуулчих үү тэр high ground-аас орж ирж байгаа штэ. Ziol нөгөө талдаа цэвэрлэхгүй бол хэцүүтэй. GK 4 киллээ 7 дээр унаж байна. 6 тим 14 үлдсэн. Godless дээр Бишиктасын ZC Spray-г knockdown өгчлээ. IC Sport багаараа 5 elimination point-д хүрсэн. Godless киллээ дуус IC Ziol ганцаараа соол хавилтлаа. 6 тим 13 the side of IHC, Besiktas in a great position now. Phase still with Ziol-ыг энэчнээс нь Бишиктас piece үгүй. Viva Kids Sale дуусгаж байна. IC Sport 6 elimination point-тэй 5 дээр дуусаж 4 тим 9 тамирч үлдсэн. 6 дээр дуусаж 8 elimination point-тэй явжсан Viva Kid 5 дээр дуусаж байна. 4 тим 9 долож үлдсэн. Бас л нөгөө Sony position агуу сони матер цаатлын мөгний цаатлаас low ground-аас урталтаа Trent киллтэй нэлээд байлцсан л та. Яг энэ артлын Бишиктас бол IC Sport-д үнэндээ гайвалж чадсан. Бишиктасынх нь хамгийн олон үнэтэй байж дээ. Phase tonic цаана огцсон байгаа. They have an opportunity over to Temon's next solo. Gig Fam solo. Bishtas гурлаа Phase нэг ногтойгаа. Such a good spot as a solo player to just continue to stay alive. I don't think Besiktas realizes it's a 3v1v1. There's only solos left. However, if one player 3-1 onto Besiktas Бишиктас чек идчих боломжтой болчлаа. Тонки дуусаад өссөн. 4 тим 6 надаач. They got to be a little bit careful here though. They do leave their flank player that's covering the wider range of angles alone by himself. This gives a chance for Snipes to make a move, to make a knock and get the thirst. Зарим нь гайхалтай бүкс уух юм аа гэсэн мэт даавар амарт төвшин хэлээд өгвтэй бро. Temon's next part дуусж байгаа хаа гэсэн чинь зөрсөн спрей дээр Бишиктасын piece-тэй knockdown өгчлөө. Time Entertainment 7 elimination point-тэй 4 дээр дуусаж Бишиктас нэг knock-out барьна. За тэгээд хүний хэлэтгээр Бишиктас чек хийдэл идчих юм байгаас тэ. Phase Ventures low ground дээр нам noise cancel хийвтэж байгаа. Gig Fans Snipes бас адилхан noise cancel хийсэн зогсож байна. Хийвтэж байна. High ground-а Бишиктасынхан эзэлсэн байгаа штэ. Тэгээд одоо ашаагаа гарч байлна. Урталтаа бол цэврээд юм мэдсэн штэ. 3-1 Snipes versus the likes of Besiktas now. Besiktas getting that closure onto Tem Entertainment and unfortunately for Snipes. Тэгтэл үнэхээр сүүлээ авчихсан юм а. Энэ high ground-аас гуруула зүүн баруунлага доош low ground руу буугаад хайх хэрэгтэй үсттэй бүр ёо. Сэрэлгүй гараад вэ гэж. Гэхдээ ингээд piece энэсээ доош жоохон болоод хайх хэрэгтэй шүү.
work over Накуг one нь л another, дээрээс нь especially now хоёр that нэрэл Bashiktas дуусах чинь moved into the дууцсан second тоглолтын дээр position. үнэхээр бас сонирхолтой юм аа. Surely they spot out Venturas here. Өнөөдөр гоё үзээтэй байлаа. Магаш анализ сайн хийгээд галыг асгаад ирэх болно IC Sport гэсэн байна. Besiktas playing it careful though. За одоо л нэг Venturas-ыг алж харсан. За ингээд Face Clan дуусаж Gig Fame-ийн соло Snaps-ийн эсрэг Besiktas-ийн 3 тоглож хэмжүүллээ. Face 3 elimination point-тэй 3 таар унсан байдаг бол Besiktas 10 elimination point-д багаар хүрсэн байдгийн байна. За Blue Sun шахаж өөрийг нь гаргаж ирнэ. Gig Fame Snaps-дэс гарч ирнэ. A wider range of angles. Зооны гадна талд дуусна гинэ Snaps. За. Хүний kill авахгүйгээд зооны гадна талд дуусч байгаа юм байна. Definitely a thing you want to do against Besiktas because Besiktas is a contender. За ямар ч үсэн өнөөдрийн 6 мафын тоглолт ямар ч үсэн амжилттай болж дууссан. IC Sport-ын тамирчид хэдийгээр чиг хийдэж чадаагүй ч гэсэн тэд аваар ранкинг 3 дугаар байран дээр байгаа. Ер нь бол зоон жоохон хайргүй байна. Түүнээс IC Sport чиг хийдэх бүрэн боломж би хүчин чадал би зүгээр үнэхээр боломж дүүрэн байгаа би мэдэж байна. Ер нь хүмүүст мэдж байгаа. Besiktas-ийн fees 968 elimination point 5 kill-тэйгээр энэхүү Mafia MVP тоглож шалгарч байдаг шүү. Стадиар дисквинд орсон уу гэнэ? Ястай мэдгүй. Now this one to add on into that tally, to add on to the already well-crafted placement, this is an opportunity that Besiktas have been waiting for. Yeah, that is momentum running on high from a third place. Эхний 3 багийн position баг өөрчлөгдөггүй байхаа гэж бодож штэ. 107 point. Eliminations putting in the damage numbers as well. Сая 6 elimination point-тэй. Was not an easy one for anybody. Арайч гоцгүй байна. They navigated it and they had the most distance traveled, so they rotated for their position towards the end game. That was day number 2. A lot of new storylines. За тэгээ өнөөдөр надтай хамтсан танартай маш их баярлалаа. Тэгээд идэвхтэй ямар ч үсэн аврал ранкийнхаа үзүүлэлтийг харцгаая. Ямар ч үсэн 3 дээр бол байгаа. 3-аас доош энтер бол унаагүй. Атлаас нь ойрхон гүцчээр баг харах юм байхгүй байх хэвээр. За юу ч гэсэн харцгаая да тэгээд аврал ранкинг энэ гүүрэн дээр хичнээн жиг нокруудаа файнгрменийхэн үнэхээр аймагтай юм аа. Хандвайнд найртай авин оролцож байгаа хандвай илгээж байгаа сайхан сэтгэлтэй монголчуудаа e-спорт сонирхож хүүхэд залуустаа анд найз нартаа топ фэнүүдэд байнгын үнэнч үзэгчтэй чин сэтгэлдээ маш их талархаж байгаагаа дахин хэлье та нартаа. Тэгээ та нарын маань нэлээсэн сайхан хандвийн өчигөн хэсэг одоо яг хөө тэ миний хувьд бол 140 сая төгрөгийн өчигөн хэсгийг л яг хөө зүгээр далаад туслаа гэж өгж байгаа. Гэтэ энд хүн болгоны сайхан сэтгэлийн илэрхийлэл сайхан сэтгэл явж байгаа гэдэг давхар хэлмээр байна. Тэгээд оч хоёрын халуут хөөдтэй тусалж байгаа хандвайнд нэгдсэн та нартай маш их баярлалаа. And Besiktas, right at the end of the day, bounced back in a major way. 25 total points right here in the last 25 total point-ыг Besiktas e-sport-ын тамирчид авч байна. Time Entertainment 15, Gig Fam 14, Viva Kid 14, Face Clan 13, IT Sport 9 total point-ыг энэхүү map дээрээс суулгаж чадлаа. Сайхан амраараа магашаар цагтаа уулзсан шүү залуус гэсэн байна. Янда те гинэ. Into the circle from the northeast to the west, and then on top of that, they decided to crash into two players without even thinking about it. Reject Fingerman 5 оноотой унсан юм байна. Trend Kill-аас 5-тай унсан. And another thing that I actually enjoyed was that they left Zessi behind, scouting for IHC. So wonderful plays there out of Besiktas, and I felt like this is what we wanted to see out of them, Glitter, because they had. За 30 elimination-ыг Gig Fam Mika авсан бол хамгийн өндөр damage-ийг 5241-ийн damage-ийг Gig Fam Mika хамгийн олон assist-ийг Fingerman Kinchen 13 assist өгсөн гэсэн үзэлтэй байдаг байна шүү. Over 5200 damage, and then we've got the 13 assists on Ching Chen, and I mean this is just one of those days where we kind of got completely different people to talk about when it comes to the squads, but
the individuals still Яна бишгтаас гараад ирчихжээ. За For Angry Men бол Geek Fam нар 145 136 оноотой хоорондоо 9 поинтын зөрүүтэй 1-2 дээр явж байгаа бол бишгтаас e-спортын таймерч чиг хийсэн тоглолтоос шалтгаалаад 120 тоол поинттай болж 2 чигний эзэд 3 дугаар байранд гарч ирсэн бол IC Sport-ын 116 поинттай дөрвөлөө унлаа. Elimination бол 60 буюу 48-д 12 elimination-аас илүү байна Бишгтаасаас. Бишгтаасын за placement point сайн байлаа гэж харахаар юм уу да. Trent Tuchel 5 руу унсан 111 поинттайгаар GK 107 поинттай 6-аар унаж байна. 78 фивэрээ. Зэмжс ийм average rank-ийг харлаа хэдүүлээ. IC Sport-ын таймерчид 4-р байрлал унсан. Өнөөдөр бол ингээд 24 map-аас 12 map-ийн нэгэд баг таймерчдын талаа ерөнхийдөө 50% орчлоо. Магашийн 3 дахь өдрийн талаа маш одоо сонирхолтой бас тэгээд хариуцлагатай тоглолтууд байх хаа. Дажгүй зүгээр гэсэн байна. Лайв нэмэхгүй байсаар байгаа лайв дуушлаа штэ арай гинэ. За тэгээд өнөөдрийг надтай хамтдаа байсан бүх үзэгчдтэй, шеэрлсэн хүмүүстээ комент бичиж надтай санал бодлоо илэрхийлсэн та нартаа. За тэгээд donation хандив илгээж энэхүү хандив анд маань сайхан сэтгэлийн гараа сонгосон та нартай чин зүрх сэтгэлээсээ маш их баярлалаа гэдгээ дахин хэлье. Маргаашийн 19 цагаас Yellow Group-ийн 3 дахь өдрийн тоглолтоор та бүхэндээ иргэд уулзъя. Бүгдээрээ сайхан амарцгаараа маргаашийнхаа амралтын өдрийг хайдахтай сайхан өнгөрүүлцгээгээрээ залаасаа баяртай. Сайхан амраарай. We got this, you know, and for those teams at the bottom to just bounce back in a major way, it's close.